When I am down and oh my soul so weary, when troubles come and my heart burdened be, then I am still and wait here in silence until you come and sit a while with me. You raise me up so I can stand on mountains. You raise me up to walk on stormy seas. I am strong when I am on your shoulders. You raise me up to more than I can be. You raise me up so I can stand on mountains. You raise me up to walk on stormy seas.
strong when I am on your shoulders. You raise me up to more than I can be. You raise me so I can stand on my. You raise me up to walk on stormy seas. I am strong when I am on your shoulders. Raise me up to more than I can be. You raise me up so I can stand on my. You raise up stormy seas. I am strong when I am on your shoulders. You raise me up to more than I can be. You raise me up to more than I can be.
уулзалтаа та бүхэнд энэ хүлээний мэндийг өргөн дэвшүүлье. Кристина Ноблийн хүүхдийн сангаас зохион байгуулж байгаа хүүхд насны сэтгэл зүйн гэмтийн талаарх олон улсын сэтгэл зүйчдийн баг хурлын урилгыг хүрэлцэн ирсэн зочид та бүхэнд цаг зохион байгуулалт хамт олонны зүгээс талархал дэвшүүлж байна. Кристина хүүхдийн санаа 1980 Монголоос хүмүүстийн хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа эхлүүлж, 34 жилийн арвин туршлагатай улсын хөгжлийн байгууллага. Кристина Ноблийн санаа Монголд эрсдэлтэй нөхцөлд амьдарч хүүхэд залуучуудад тусламж үзүүлж, үйл даасан хүүхэн бий болоход дэмжлэг үзүүлэх зорилгоор үйл ажиллагаа явуулдаг. Улс төр шашнаар ангид ашигын бус олон улсын хүмүүсийн зэн хугацаанд боловсрол сэтгэл олон чиглэсэн тууд 11 төрлийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж онцгоор 48 орчим хүрч ажилласан. Зөвхөн төрөлтөөр тулгуурлан 2015 онд сэтгэл зүйн хэлтэй хүүхэдтэй хэрхэн ажиллах тухай арга зүй Монгол улсын сэтгэл зүйн шатагтай Миранд марштай хамт 2020 энэхүү баяр хөөргийг үргэлжлүүлэн ихний шатад хүүхэд насны сэтгэл зүйн гэмтийн талаар олон улсын сэтгэл зүйчдийн байна. Кристиний хүүхдийн видео хүргэж байна. To me, that's why they have the label here. They still don't get. They just put some wasted papers out there and just sleep on it. I was only get the kids in now. All the kids in the morning, alright. All these kids are up from the house, alright? I have to make the best of this hard time of the day and learn how to study. Just get you right through it. And I'm telling you, you'll make it through. No matter how hard it is.
За баярлалаа. Энэ дэлхий улс орнууд за Монгол улсын гэрэл төрөөдөө бол хүүхэд багчууд маань өрөөл аюулгүй боловсралтай сэтгэл зүйн одоо гэмтэлгүй өрөөл байж ээж энэ ертөнц одоо гэрэл гэгээтэй байна. Ингээд энэ нэгэнд одоо гэрэл гэгээд бий болоход хувь нэмрээ оруулж байгаа. Кристин Ноблийн хүүхдийн сангийн товч танилцуулгыг бас та бүхэнд видеогоор хүргэлээ. Сангад та бүхнийхээ өнөөдрийн үйл ажиллагааг нээж хөг бүхэн Кристин Ноблийн хүүхдийн сангийн гүйцэтгэх захирал Ulaanbaatar Монгол Thank you. So, it's absolutely such an honour for the Christina Noble Children's Foundation to be putting on this incredible, the first of its kind, the International Psychologists Conference. All so much for being here. Our esteemed guests from the Mongolian community, our incredible keynote speakers that have travelled from the United Kingdom, South Africa, Hong Kong and Australia, and of course our Mongolian
keynote speakers also. Thank you so much for being a part of this conference today. Also, of course, it's our honor to receive our Vietnamese delegation from Vietnam's Association of Psychologists. Thank you. Come on, Ulaanbaatar. Thank you so much for being here. And of course, this conference wouldn't be possible without our partners and our sponsors, Nelumbo Stiftung, Lifelines International, our partners, the Mongolian Association of Psychologists, and UNICEF, Mongolia, and also the Family, Youth and Child Association. So it's because of all of you that we're here and that we're able to put on this incredible, groundbreaking conference. So thank you all so much. So who is CNCF? Who are the Christina Noble Children's Foundation? So the Christina Noble Children's Foundation, we are a third generation family foundation. My mother, Christina Noble, first established her foundation in 1989, Vietnam, to work with the many thousands of what was then forgotten children who lived on the streets of a post-war-torn Vietnam. Children who had no access to protection, safety, education, healthcare, and who were at very high risk of exploitation, abuse, and child trafficking. Here, my mother established CNCF in a very successful framework for assisting and protecting children living in dire circumstances, circumstances that no human should suffer, least of all children. Christina then established her foundation in 1997 in Mongolia. Not so long, just a few years after the withdrawal of the Soviet Union and Mongolia's transition to a free market economy, and for which at the time many Mongolian people were plunged into great poverty as more and more people migrated to urban areas in search of employment, for most sadly, unsuccessfully. This, of course, created many socioeconomic issues for the Mongolian people, and none more so than for the Mongolian children, who were either abandoned or orphaned, runaways, children from families so impoverished they simply had no choice but to abandon them. We must never forget that poverty is a harsh existence which forces people into making unimaginable decisions. So Christina was determined to show by her own example that protecting children is the very hallmark of a just society. Mongolia has come, I'm so happy to say, such a long way since those very dark times. And CNCF is incredibly proud to have worked alongside the Mongolian authorities and its people for almost 3 decades, almost 3 decades, 26, 27 years, in our collective mission for the children and the disadvantaged communities of Mongolia. So today's conference marks the pinnacle of CNCF's BayARTai Programme. Initiated 18 months ago, this innovative Mongolian program in child psychosocial care has provided a range of therapies, notably advancing psychologists' skills with, among other, progressive art therapy techniques, which we'll delve deeper into throughout this conference today. So CNCF believes that good mental health in children is the very foundation for the adult life. Mental well-being during childhood lays the groundwork for emotional and psychological health in adulthood. On a broader scale, prioritizing children's mental health aligns with sustainable development.
mentally healthy children can contribute more effectively to societal upliftment in the future. So we have some incredible speakers here today who are going to talk on child mental health and child trauma. And I'd like to acknowledge some of these today. And when I mention your name, if you could just stand up, if that's okay, so people know who you are. To our wonderful and very beautiful Nazelo Nkumbi Melilo from South Africa, trauma specialist and narrative therapist, CEO at FOLA International. Thank you. Thank you for being with us. Miss Eleanor Adams, integrative psychotherapist and supervisor from the UK. Emily Berger, Monash University, senior lecturer from Australia. Welcome. Monica Wong, art therapist, founder of Narrative Drawing Intervention in Hong Kong. I believe she's joining us online, right? Is that correct? Yep. Puravesh Suren, child psychologist, director of Meta Psychological Institution. Bear with me. Hongorzul, clinical psychologist, consultant of BayARTai Programme. Where are you? Is she here? Oh, there she is. Thank you. And later, Avarista Kusai Komlan, country representative of UNICEF, will be joining us later. But I believe we have a representative here at the moment. So please, can we welcome UNICEF? Thank you. Hishkinyam, program consultant professor at National University of Mongolia. And as I mentioned earlier, a very warm welcome to our Vietnam delegation who are joining us from Vietnam, and who is led by the Honourable Professor Vu Van Yong. Thank you. But can all our delegations stand up, Anya, so we can welcome them? Yes, stand up. Thank you. Come on, thank you. Okay, so once again, thank you all so very much for being here, and I personally look forward to speaking to some of you more over lunch and at the end of the conference also. I'm available to all of you, so please feel free to come up and speak to me, and let's get to know one another. And thank you so much. Thank you so much, Baitla, for being here today, and to our fantastic, incredible team at the Christina Noble Children's Foundation, Mongolia. So last but not least, I'd like to introduce to the stage CNCF's country director, Amara Bo. With 9 years at CNCF, the last 3 years as our country director, her dedication to children's rights and holistic development is commendable. We are grateful for her leadership in orchestrating this conference that has united us here all today. Thank you. Can you give your hand? Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Хүүхэд насны сэтгэл зүйн гэмтлийн талаарх олон улсын сэтгэл зүйчдийн баг хуралд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт төлөөлөгчид, олон улсын сэтгэл зүйчид, эрхэм хүндэт Кристина Ноблийн хүүхдийн сангийн ажилтнууд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдрийн үйл ажиллагааг бидэнтэй хамтран зохион байгуулж байгаа Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамт олондоо маш их баярлалаа. Мөн UNICEF болоод хүүхэд гэр бүл хөгжлийн газрынхандаа бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэн минь өнөөдрийн Монгол улсад анх удаага хүүхдийн сэтгэл зүйн гэмтлийн талаарх бас энэ сэдвийг бидэнд бас гаргаж ирэхэд, дээрэс нь хүүхдийн сэтгэл зүйн гэмтлийн талаар Монгол улсад Кристина Ноблийн хүүхдийн сангийн анх гаргасан хөтөлбөрийг
Монгол улсын асрамж халамжийн төвүүд болоод түр хамгаалах байрны сэтгэл зүйчдэд хүргэн одоо маш олон хүүхдүүдийн амьдралд гэрэл гэгээ нэмж тэдгээр хүүхдүүдийг ирээдүйд өөртөө ихтэй нийгэмд ямар нэгэн байдлаар эерэг өөрчлөлт оруулсан иргэдийг бий болгож хүмүүжүүлэхэд тэр хүүхдүүдэд туслахад бас та бүхэн маань дэмжлэг үзүүлсэнд маш их баярлалаа. Кристина Нобелийн хүүхдийн сан 1997 онд Монгол улсад 1989 онд Вьетнам улсад үйл ажиллагаагаа хүмүүнлэгийн болоод хөгжлийн чиглэлээр эхэлсэн байгаа. Бид 34 жилийн арвин их туршлагатай улсын хөгжлийн хүмүүнлэгийн байгууллага юм. Энэхүү туршлага дээрээ тулгуурлан анх 2015 онд сэтгэл зүйн гэмтэлтэй хүүхдтэй хэрхэн ажиллах тухай арга зүйг Англи улсын сэтгэл зүйч Миранда Марш гэж эмэгтэйтэй хамтран гаргасан байгаа. 2022 онд бид энэхүү BayARTai хөтөлбөрийг хэрэгжүүлэн өнөөдөр хөтөлбөрийн эхний шатны хаалтын үйл ажиллагааг BayARTaiгаар одоо хийж байгаа нь өнөөдрийн үйл ажиллагаа юм аа. Өнөөдөр олон улсын сэтгэл зүйчдийн баг хурлыг инхүү нээж үг хэлж байгаадаа би болоод байгууллагын хамт олон ялангуяа манай хүүхдүүд бүгд маш их баяртай байгаа. Өнөөдрийн үйл ажиллагаанд бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. Манай санаа нь хүүхэд, залуучууд тэдний гэр бүлийнхэн чиглэсэн эрүүл мэнд боловсрал олон нийтийг дэмжих чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг бөгөөд өнгөрсөн жилүүдийн хугацаанд нийгэмд тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг бий болгож олон мянган хүүхэд залуust хүрч ажилласан амжилттай хамт олон байгаа лээ. 2022-оос 23 онд Нулимбаа сангийн дэмжлэгтэйгээр Монгол улсад анх удаа асрамж халамжийн төв, түр хамгаалах байр, тусгай хэрэгцээт сургуулийн 37 мэргэжилтнийг сэтгэл зүйн практик зүгээр чадахжуулах, тэднээр дамжуулан 6-аас 10 насны хүүхдүүдэд хүрч ажиллах, тэдний амьдралын чанарыг дээшлүүлэх зорилготой BayARTai хөтөлбөр маань 18 сарын хугацаатай хэрэгжээд 1000 гаруй хүүхдүүдэд шууд болон шууд бус байдлаар хүрч ажилласан билээ. Мөн хөтөлбөрийн хүрээнд нийгмийн сэтгцийн эрүүл мэндийг дэмжих зорилготойгоор бас нийгэмд сэтгцийн эрүүл мэндийн боловсрал олгох зорилгоор эмэгтэйчүүд хүүхдийн зэрэг сэдвээр олон нийтийн сүлжээнд кампанит ажлыг зохион байгуулж нийтдээ 10,000 гаруй хүнд хүрч ажилласан. Хөтөлбөрийн онцлог нь бид эрх тэгш байдлыг ханган ажиллахын тулд Монгол улс дахь асрамж халамжийн төв, түр хамгаалах байр, нийслэлийн тусгай сургалттай сургуулиудын нийгмийн ажилтан сэтгэл зүйч нарыг бүрэн хамруулж арга зүйгээр ханган ажилласан. Нийт 8 сарын хугацаанд мэргэжилтнүүдэд чадахжуулах олон улсын мэргэжсэн сэтгэл зүйч болон сэтгэл засагч нараар дадлагжуулах үйл ажиллагаа хийгдсэн. Хөтөлбөрийн оролцогчид 3 сарын хугацаанд эзэмшсэн ур чадвараараа дадлаг хийж, үр дүнгийн гарааны болоод барааны судалгаа хийж, тухайн арга зүй маань хүүхдүүдэд хэрхэн хүрсэн бэ гэдгийг бид нар бас гаргаж ирсэн байгаа. За тэгээд хөтөлбөрийн үр дүнд бол би бол нар 6-аас 10 настай хүүхдийн ажиллах тасгалын ном 14 хоногт нэг удаа мэргэжлийн чиглүүлэг олгож ажиллах гэх мэтчлэн маш олон ажлуудыг бид нар хийж гүйцэтгэсэн байна. Өнөөдөр та бүхний гар дээр хөтөлбөрийн хүрээнд бүтээгдсэн дөнгөж хэвлэлтээс шинээр гарсан байгаа сэтгэл зүйн гэмтэл суурилсан үйлчлэгээ үзүүлэх нь зөвлөмж болон би бол нар 6-аас 10 настай хүүхдүүдийн дасгалын номыг бас хүргэж байгаадаа маш их баяртай, маш их бахархалтай байна. Бид нар эцэст нь хэлэхэд бидний үйл ажиллагааг дэмжин оролцсон олон улсын Монгол улсын үе үеийн сэтгэл зүйчид нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хамт олон болоод хүүхэд гэр бүл хөгжлийн газрын хамт олондоо маш их талархаж буйгаа илэрхийлье. Өнөөдрийн энэхүү хурал хүүхэд насны суур асуудлуудыг улам бүр хүчтгэж хүүхэд бүрт гэрэлт ирээд хамтдаа бий болгох эхлэл байна гэдэгт би итгэлтэй байна. Бүгдээрэнд нь маш их баярлалаа. Баярлалаа. Кристина Нобелийн сангийн гүйцэтгэх секретар Ulaanbaatar Нобель Кристинаас хүүхдийн сангийн хатагтай хамарч аргалнаар баярлалаа. За их мөндөд унштай хүнийг одоо дэлгэцрийн анхаарлаа хандуулахыг хүсье. BayARTai санхүүжүүлэгч Lifelines олон улсын байгууллагын гүйцэтгэх секретар хатагтай Мадави Вадерагийн видео мэдлэгийг та бүхэндээ хүргэж байна. Hello, I'm Mavi Vadera, the CEO of Lifelines International Fund and also a representative of the Ulaanbaatar Foundation.
The Ulaanbaatar Foundation has been a funding supporter for Cncf for over 4 years, and we are passionate advocates for the amazing work that Helenita and her team are doing to transform the lives of children and families and entire communities. Our foundation, in fact, grant-funded the pilot project for the BayARTai Programme that I know that you're all going to be hearing much more about during this conference. So you see, our goals, both Cncf and Ulaanbaatar and Lifelines, are truly aligned because we work together to build communities, to share ideas and concepts, to create a network of influence and knowledge exchange. And then we hope that this will shape the hearts and minds of people. And with this, we'll shape the world one smile at a time into a better place. And that's what we really hope to do. I'm also a child psychotherapist, and I work with unaccompanied refugee minors. So I know the critical importance of using the arts, the transformative arts, to work with children and to address mental health problems at a really early stage. And I know that you are all working in this field, and we are journeying together down this path of improving the lives of children and families. So, you won't have to edit this. I would therefore like to wholeheartedly welcome you all to the International Conference for Psychologists in this amazing place in Ulaanbaatar. I am sure that the conference will be an amazing success and that you will all have a wonderful and thought-provoking time. I really wish I could be there, but I am looking forward to reading all the speaker notes and catching up on these video highlights that I'm sure will be sent to me at some stage. So thank you for listening to me and have a wonderful time. За маш их баярлалаа ингээд та бүхэндээ баяртай хөтөлбөрийн санхүүжүүлэгч Lifelines олон улсын байгууллагын гүйцэтгэх сахилгааттай Мадави Өдөөрагийн видео нэмэлтгийг хүргэлээ. Тэгэхээр мэдээж тусламж хэрэгтэй хүүхдүүдэд одоо үйл ажиллагаагаа явуулахад сэтгэл эмзэглэх олон зүйлс байдаг. Гэхдээ мэдээж түнд хурц ажиллаж байгаа, хэрэгжүүлж байгаа ажил нь одоо гэрэл гэрээтэй учраас за гэхдээ Helenita Nobel бол үнэхээр одоо цаглаг эрчимчтэйгээр өнөөдрийн үйл ажиллагааг эхлүүллээ. Тэгэхээр 10 удаатай хүн бол ажиллаа ирээдүйн гэрэл гэрээтэй учраас аз жаргалтайгаар хийдэг нь бол харагдчихэв. За өнөөдрийн үйл ажиллагааны эхний хэсэгт нийтдээ 4 зочин үйлдвэрч та бүхэндээ илэрхийлээ төлөвлөлөн ингээд хамгийн ихний үйлдвэрч та бүхнийхээ өмнө хүргэж байгаадаа баяртай байна. Сингапур улсын олон нэгдсэн хөрмөл сэтгэл засалч хатагтай Mongolia түүнийг тайснаа хүндэтгэж байна. За өнөөдрийн түүний хүргэх үйлдэл бол амьдралын мод арга зүй хэрэгжүүлэх нь сэдвтэй үйлдэл байна. Ингээд тайснаа хандаад За бас нэг юм нээлттэй үг хэлэх байгаа би хөтөлбөр дээр амьдсан байна. За та бүхэнд Монгол сэтгэл зүйчдийн нийгэмдгийн төрийн доктор профессор Бацух түүнийг тааснаа үзэлцэж орж байна. Уучлаарай. Амрыг ирье. Бид нар Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэг Христина Нобелийн хүүхдийн сангийн Монгол дахь төлөөлөгчийн газартай хамтран энэ баяртай төслийн хаалтын үйл ажиллагааг хамтран зохион байгуулж байгаадаа баяртай байна. Ялангуяа энэ төслийн хаалтын арга хэмжээнд олон улсын сэтгэл зүйчид, сэтгэл зүйн байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөгчид, бусад одоо төрийн бас байгууллагууд, манай сэтгэл зүйчид, Монголын гэр бүл хүүхд залуучуудын газрын төлөөллүүд оролцож байгаад туйлын их баяртай байна. Ингээд Христина Нобелийн хүүхдийн сангийн гүйцэтгэх захирал хатагтай Helenita Nobel Монгол дахь
тус байгууллагын Монгол дахь захирал амар жаргал нартай онцгойлон талархал илэрхийлье. Энэ байгууллага Монголд үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш Монголын хүүхдүүдийн төлөө, Монголын сэтгэл зүйчид, нийгмийн ажилтнуудыг мэрэгшүүлэхийн төлөө асар их ажил хийснийг та бүхэн саяын давчхан баримтат кино, бусад танилцуулгуудаас олж харлаа. Үнэхээр төрийн бус байгууллага сэтгэл зүрхээ өгч ажиллаж байгаа хүмүүс маш бага зардлаар маш их зүйлийг хийж бүтээж болдгийг энэ сан болон манай бусад төрийн бус байгууллагууд харуулж байна гэдгийг онцолж хэлхийг хүсэж байна. Энэ байгууллагын тусламжтайгаар манай сэтгэл зүйчид Монголд бид сэтгэл зүйчдээ мэрэгшүүлж чадахгүй байгаа маш нарийн асуудлуудаар тодорхой хэмжээгээр бас боломжийн төвшөнд мэрэгшүүлж явж байгаа. Энэ бол одоо манай сэтгэл зүйчд олдохгүй сайхан боломж юм аа. Ер нь хүүхэд бол ирээдүй гэдэг бол зүгээр нэг үг биш. Аливаа улс орон боловсролдоо анхаарч ээж, хүүхдүүдэд анхаарч ээж улс орон хөгждөг гэдгийг өндөр хөгжсөн олон орны туршлага харуулдаг. Ялангуяа Сингапурын туршлагыг бид сүүлийн үед маш их судалж загварыг авах гэж оролдож байгаа. Өмнөд Солонгос. Тэгэхээр хүмүүс нэгдээд санаачлаг гаргаад хамтраад ажиллахаар юу бүтээж болдог гэдгийг тухайлбал одоо Өмнөд Солонгосын шин тосхны хөдөлгөөн харуулсан байгаа. Ер нь боловсролдоо хөрөнгө оруулалт хийх юм бол улс орон сайн хөгждөг гэдгийг олон орн харуулж чадсан. Тийм учраас энэ хүүхдэд зориулж хүүхдийн төлөө ажиллаж байгаа энэ үйл ажиллагаа бол үнэхээр Монголын ирээдүйд үнэтэй хувь нэмэр оруулах ийм сайхан ажиллаа. Энэ сайхан ажлыг зохион байгуулж хийж байгаа та бүхэнд дахин талархснаа илэрхийлье. Тэгээ өнөөдрийн манай энэ BayARTai төслийн хаалтын ажиллагаанд олон улсын олон сэтгэл зүйчид, туршлагатай хүмүүс, түүнээс гадна Вьетнамын өргөн бүрэлдэхүүнтэй сэтгэл зүйчдийн холбооны төлөөллүүд оролцож байгаа явдал бол энэ арга хэмжээнд ямархуу ачаал бүгдлэгч олон улсын байгууллагууд, олон улсууд оролцож байна гэдгийг харуулж байна. За манай сэтгэл зүйч гэсэн би сонссон 150 хүн бүртгүүлээд орох байсан чинь 250 300 боллоо гэж ингэж сонссон. Энэ бол манай сэтгэл зүйчдийн энэ чиглэлийн үйл ажиллагаанд одоо эрэлт хэрэгцээ асар өндөр, сонирхол асар өндөр, тэгээ нэгдэж хамтарч ажиллах сонирхол асар өндөр байгааг харуулж байна. Төрөний одоо бүртгэлийн үеэр би Монголын сэтгэл засалтын нийгэмлэгийн нарийн бичгийн дарга Алтан зул ирсэн байхыг харсан. Манай Монголын сэтгэл засалтын нийгэмлэг бас төлөөлж оролцож байгаа явдалд бид талархалтай байна. Ер нь манай Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэг 2002 онд анх байгуулагдаад олон дахиж тогтмол үйл ажиллагаа явуулах гэж оролдоод чадлагүй 2021 оныг үтсэн. 2021 оноос боловсрол шинжилгээ ухааны сайд инх хамгаалан боловсролын сэтгэл зүйчдийг мэрэгшүүлж ажиллаж, ерөнхий боловсролын сургуулийг мэрэгсэн сэтгэл зүйчтэй болгох санаачлаг гаргаж манай нийгэмлэгтэй хамтарч өнөөдөр бид нар 6 дахь удаагийн сургалтаа явуулах гэж байна. 240 гаруй сэтгэл зүйчд мэрэгшиж энэ салбарт ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл Монголын улсын төрийн өмчт сургуулиудын, ерөнхий боловсролын сургуулиудын 3/1 нь сэтгэл зүйчтэй болсон. За энэ төслийг хэрэгжүүлэх явцдаа бид нар сэтгэл зүйчдээс гадна сургуульд ажиллаж байгаа эмч нар хоол зүйчдийг одоо ажилуулахаар мэрэгшүүлээд бэлдэж байгаа. Хоол зүйчид, за тэгээ нийгмийн ажилтнууд, за энэ сургууль дээр ажиллаж байгаа ийм мэрэгжлийн хүмүүс баг болж ажиллахаас гадна манай нийгэмд хүнд чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг бүхий л байгууллагуудыг нэгтгэж хамтарч ажиллахын төлөө байгаа. За тэрний тод жишээ бол сүүлийн үед бас сэтгэл засалж эмч нартайгаа ойртож хамтарч ажиллаж байгаа. Одоо хоол зүйчтэйгээ илүү дотн хамтарч ажиллаж байгаа ийм хамтын ажиллагаанууд байгаа. Тэгэхээр олон улсын энэ баг хурлын өмнө бас өөрийнхөө цаг зав, замынхаа алжаалыг үл тоож Их Британи улсын сэтгэл засалчдын нийгэмлэгийн интерактив сэтгэл засалж
Ulaanbaatar, Австрали улсын итгэмжлэгдсэн боловсролын болон хөгжлийн сэтгэл зүйч Эмили Бергер, Өмнөд Африкийн Бүгд найрамдах улсын хүүрнэл сэтгэл засалч Инкабе Милило нар манай сэтгэл зүйчдийн нийгэмлэг Христина Нобелийн хүүхдийн сантай хамтран манай сэтгэл зүйчдэд маш сонирхолтой 2 өдрийн сургалт явуулсан. За энэ сургалт бол үнэхээр одоо туршлагатай сэтгэл засалчдаас сонсож мэдэж авч байгаа манай сэтгэл зүйчдийн маш ховорхон ийм завшаан гэж бид үзэж байгаа. Энэ сургалтанд хамрагдсан хүмүүс энд оролцож байна. Тэгээ энэ бол бидэнд олдохгүй том ховор боломж юм аа. Би энэ яагаад урьдчилж байна вэ гэхээр манай Монголын сэтгэл зүйн салбар хэдийгээр 1950-ад оны дунд үеэс одоо ихтэй сургуулиудад тэнхэн байгуулагдаад академик төвшөнд үйл ажиллагаа явуулж эхэлсэн ч гэсэн практик салбар маань 90-ад оны сүүлч 2000-ад оноос дөнгөж үүсч хөгжиж эхэлж байгаа. Тэгээ сэтгэл зүйчдийг мэрэгшүүлдэг тогтолцоо манад байхгүй байгаа. Сэтгэл зүйч, сэтгэл судлаач мэрэгжлийг эрх зүйн хувьд хуулиар хамгаалсан хамгаалалт байхгүй байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр 3.5 сая монголчуудын сэтгэл зүйн үйлчилгээ хамгаалтгүй байна гэсэн үг. Тийм учраас бид нар Христина Нобелийн хүүхдийн сантай хамтарч ойрын жилүүдэд энэ сэтгэл зүйч мэрэгжлийн эрх зүйн орчныг бүрдүүлэх, өөрөөр хэлбэл сэтгэл зүйн үйлчилгээний эрх зүйн орчныг бүрдүүлж, сэтгэл зүйчдийг мэрэгшүүлэх, энэ чиглэлийн үйлчилгээний төрөлдсөн нарийн мэрэгжлийн хүмүүсийг бэлтгэх чиглэлд онцгойлон анхаарч ингэж ажиллахаар урьдчилж одоо хоорондоо ярилцж байгаа. Энэ ажилд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан энд оролцож байгаа болон оролцоогүй бусад олон орны сэтгэл зүйчид дэмжлэг үзүүлж ажиллана гэдэгт эргэлзэхгүй байна. Ингээ та бүхэнд ад жаргал хамгийн сайн сайхныг хүсэж хурлын ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Ингээд одоо та бүхний дэлгэц рүү анхаарлаа хандуулахыг хүсье. Tree of Life is a methodology that I developed in 2006 in partnership and collaboration with David Attenborough. The methodology was inspired by children affected by AIDS and trying to find ways of responding to their hardships and the traumas that they've been subject to. So a lot of what the children shared with us at Masia camp in Zimbabwe, where this work originated, became an inspiration for trying to find a way to respond to their traumas and to help them to talk about their lives and their stories and the losses that they've experienced in ways that would make them more stronger and even more hopeful about the future. With the support of David Attenborough, we then created a methodology that is a part process. Part one of the methodology invites people to draw their trees of life. And here we use the metaphor of the tree, looking at the roots, the ground, the trunk, the leaves, the branches, and the fruits of the tree. And all these different parts of a tree represent different aspects of people's lives. And so when people have drawn their trees, they are then interviewed by a trained facilitator who knows how to work with the methodology. And the interviews really focus on helping people to talk about the second stories of their lives, the alternative stories. Sometimes people call these stories about, their strains or things that are positive. But more importantly, it is about helping people to richly describe the second stories of their lives. These are stories about their hopes, their skills, their dreams, and the important people in their lives. These kind of stories are often left out and neglected in mainstream counseling services, which actually produces feelings of, people feeling quite hopeless and desolate. And so we are trying to help people to step onto stories that can be
of meaning of them, that can help them to see different possibilities and options for their lives. So when all the participants have had an opportunity to draw their tree and be interviewed on the different aspects of the tree, we then invite them to put their trees together to form a beautiful forest of trees. This is a very powerful part of the methodology because people are invited to think about what it means to be alongside other people on the forest of life. They are asked questions such as, who stands with you in the forest of life, and how do these people contribute to your life, and how do you contribute to other people's lives? It's also about just creating that sense of belonging, that sense of connectedness, and helping people to be thinking about how to keep their forest beautiful, strong, and thriving, and how day-to-day actions can translate to actually making sure that this forest remains strong and that it remains beautiful. I really enjoy the Forest of Life because it also allows the participants to have an opportunity to share messages of encouragement and support with each other, messages that, help people to feel very validated, because people do sometimes experience that they are alone in the world and that no one cares. So the forest exercise is a really beautiful exercise that creates that sense of connectedness and cohesion. On to part 3, which is the storms of life. During the storms, we explore the stories about the hardships and the difficulties and the challenges that people experience in their lives. And we've put this part as the third part of the methodology, largely because we wanted to give people an opportunity to explore stories that are hopeful, stories that give them a sense that their lives are meaningful, because people live their lives every day hearing the problem stories, and so we wanted to create a sense that people are connecting with something that perhaps don't have that much of an opportunity to before we talk about the storms. And so when we start sharing storms, we invite people to stand in solidarity, making the storms of life, how these affect them in their lives, and how might reach into ways of into certain behaviors that are not really one storm so double telling exercise is to focus on the trauma and the hardships and the storms, but also to be inviting people to think about how they respond to storms, the steps and initiatives that they take to overcome and their lives. It is not a single storytelling experience, just focusing on the trauma, the problem story, but holding two stories and being aware that they are not passive recipients of, the traumas they've been subject to, that they are, taking steps to survive trauma, to cope, and to keep going. And this is extremely important. It just really invigorates that sense of personhood, that sense of myself, which is often diminished, as a result of trauma. Tree of Life ends with a certificate and song, and a celebration to mark the fact that people have been on a journey that's allowed them to explore stories about their lives, stories that help them to experience, being stronger, being hopeful, stories that can be sustaining them. So we want to make a big deal of this. We want to sing and dance and give each participant the Tree of Life certificate that will hold the memory, that indeed speaks to the fact that they have skills, they've got hopes, and they've got important people in their lives. And so normally we have big ceremonies where we invite community members and the people the participants would like to bring along. I mean, you can celebrate in a small way or in a big way, and we always choose to go big. And participants really enjoy this. They feel
community members coming to witness, the gains and the developments that they've got out of participating in the traumatised process. The tree of life that determines my confidence, my belief, my roots, my true identity. Get love on me one tree. Kneel down and telling you where of joy and happiness. As I kneel down and telling you the unspoken word. As I look to the Almighty, I pray in silence. I pray in silence. Remembering all the hardships I've been subjected to. And now I'll never be the same again. Now I'm strong and confident. Now I'm a believer. No, not yours, but my life. Through Paula, I thank you, Paula. As I pray the silence today, as I kneel down, I thank the Almighty. I used to have low self-esteem. I remember I was shy, but now I'm confident. I remember all the goals, all the achievements I have set for myself. And from today, I'll move on. I thank you, Hannah. За. Баярлалаа. Ингээд эхний зочин илтгэгч та бүхнийхөө өрхөд бэлэн болоод байна. За өнөөдөр үйл ажиллагаа Стена Ноблийн хүүхдийн сантай хамтран Lifelines олон улсын байгууллага, UNICEF, Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамтран зохион байгуулж байгаа. За түрүүнээс нээлттэй хэлсэн Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн бүргийн доктор профессор Ноён Бацагтанд баярлалаа. Таны хамт олон бас хамт хүсье. За энэ цагт бас хүндээ нэг мэдээлэл өгөхөд зочид маань орчуулгын чихэнч төхөөрөмж үүдэнд байгаа. Энэ цаг хугацаанд та бүхэн маань бүгдээрээ одоо шууд гарчлахгүйгээр бүгдээрээ сайхан суужлаад тэгээд гадаа үүдэнд байгаа чихвч аваар хүмүүс нь шууд ороод ирсэн байна гэд тэгж байна. Ингээд хамгийн ихний зочин үйлдвэрч маань та бүхэнд амьдралын арга зүйг хөрвүүлэх хэмээх хэлбэрийг хөрвөх бол ингээд Зимбабве олон улсын төрөлцсөн хүн сэтгэл засалж хатагтай мессежээр бүгдээрээ огтаар Morning to everyone. It is an honor to be here in Mongolia, coming all the way from South Africa. We really appreciate the invitation and the opportunity to share the work that we do with children in our country. As has been said, my name is Ngazelo. I'm a psychosocial specialist and a narrative therapist who's been working with children affected by AIDS and many, many other hardships in the region of Southern Africa and in different parts of the world. I would like to honor the CEO of Christina Noble Children's Foundation and all the extinguished delegation that is here today. I co-developed the Tree of Life methodology in 2006 with David Denbrough. The methodology is an embodiment of the difficulties and struggles that we experienced working with children affected by AIDS in East and Southern Africa, working with children who'd lost their parents to AIDS, who'd suffered many, many hardships. We struggled to find a way of working that would give young people hope
and help them to move forward despite the difficulties that they'd experienced in their lives. Developing Tree of Life has opened up new possibilities in my work, allowing me to work in ways that are culturally appropriate. It is a methodology that has introduced hope not only to people in Africa, but to people in different parts of the world. Today, Tree of Life is used in over 30 countries around the world, and different mental health practitioners have cited how they find the methodology very helpful in responding to trauma and helping different groups and populations. And so as I present this methodology, I want to honor the children affected by AIDS, who taught us many lessons about what is important for them and what it means to heal as a child who's experienced trauma. I've heard many testimonies and stories that have been shared about how the methodology has been adapted and applied in different contexts. I never imagined that so many trees would be grown in different parts of the world. And so I stand feeling a bit proud that Africa has offered a solution to people in different parts of the world, and that we are indeed contributing to improving the mental health of different groups and populations. In 2006, I started an organization called Pola in South Africa. And our hope since establishing this organization has been trying to reach many, many people who primarily live in low-income settings, who struggle with poverty, with violence, and many other problems. And so this work has been supported by Nelumba and Lifelines International Fund for Education. And so today I want to primarily talk to you about the work that we've been doing with children and young people. So our work with children from low-income marginalized schools involved trying to help them to realize their full potential in life. It has been work that has been about giving children hope and helping them to thrive despite the different circumstances that they struggle with. I'm not too sure if this is meant to be a pointer. So you need to move a bit more on the slides because I see that they're a bit behind. Okay. We have learned about using the Tree of Life narrative methodology is that Tree of Life reduces symptoms of clinical depression in children. We have used evaluations and instruments such as the PHQ-9, which is a WHO accredited tool to assess symptoms of clinical depression. We have found that young people who are exposed to the Tree of Life have symptoms of clinical depression significantly reduced. Children who attend all the sessions that we set up seem to benefit more. So there is something about going through all the parts of the methodology that is very helpful. In our schoolwork, what we have attempted to do is to ensure that when we work with schools, we work with the entire school. Working with young people coming from low-income settings who've experienced trauma, it makes sense that you use the whole school approach. This also involves working with teachers and helping them to work through their own distress. A lot of times children talk about how their educators sometimes do not support them enough in dealing with the hardships that they face. And so it's very difficult to blame teachers who many times themselves are experiencing a lot of hardships and a lot of struggles. So our interventions in school also include working with the teachers, and also we find other ways to be working with families, the children's families that we come to meet
children who are going through a lot of challenges, where there's a lot of abuse, there's a lot of neglect. The Tree of Life methodology has also been very, significantly helpful in supporting, families. And so when we work in schools, what we have found that it is important to maintain presence within the school. Hit and run interventions do not work for young people who've experienced trauma. And so we commit ourselves to staying longer within the school setting, and move from one grade or one class to another, making sure that all the learners experience the methodology. So we normally deliver 8 sessions of Tree of Life, which is 1 hour a session a week, and we offer this as afternoon after-school sessions. Part of the objectives that we try to realize through this work is increasing the psychosocial well-being of children, developing empathy in young children, and helping them to be self-aware, to connect with their own values, their own hopes, the important people in their lives, to explore stories about the things that are important to them, stories about their identity, their histories. The Forest of Life section of this methodology is extremely powerful because it supports children to feel that they belong to a community, that they belong to a forest. And so having conversations about who takes care of them in life, the people that contribute to their lives, people who support them, is something that is very helpful. So some of the lessons that we've learned about what makes Tree of Life an effective methodology in responding to trauma are as follows. Tree of Life invites young people to tell stories about their history, their heritage, their culture, where they come from. It allows children to draw protective factors from their heritage and from their family backgrounds. It allows them to explore issues around their spirituality that are important to them but are often left out in mainstream counseling services. Tree of Life is a strength-based intervention, an intervention that does not only look at the problem stories of young people's lives. Many people who look for counseling services are very familiar with the problem story. And so one of the things that we've learned is that if we only talk to children about the problems they're going through, it is easy to re-traumatize them. And so it is helpful to help young people to step into stories that are strength-based. What are their skills? What are their knowledges? What are their values? What are their dreams and their hopes and aspirations for life? And so when we can work in ways that allow other stories to be told, this is very helpful for young people who've experienced trauma. Tree of Life also allows children to stand on an island of safety. When we talk about island of safety, we are aware that trauma stories can be very overwhelming. And sometimes children experience themselves as drowning in the problems of life. It is therefore very helpful to support young people to stand on the riverbank, to have a sense of distance from the problem. And so the entry point to the Tree of Life methodology is not the problem. It is about the alternative stories, the second stories, hopeful stories, stories of strength. And this gives children a solid ground to stand on so that when we talk about the problems, they do not experience re-traumatization. Tree of Life contributes to expanding children's territory of identity so that their lives are just not defined by the problems that they've experienced. Problems can be very trapping of people. They can be very limiting of children. And so we want children to appreciate that they are much bigger than the problems that they've been subject to, that there is a lot to celebrate about their lives. There are many positive things that can be sustaining of them, that can help them to move forward, and that can help them, to experience a life that is fulfilling. Tree of Life helps to create a sense of connectedness,
a sense of belonging. It allows children and young people who have shared problems to come together, talk about their shared experiences. Individual approaches sometimes sponsor the idea that I am on my own, I am different, I am cursed, I am the other. Shame and guilt often pervade the experiences of children, who struggle with hardships. So inviting children to come together to witness each other's stories can be extremely powerful. It can be very connecting of them so that they do not feel isolated in their trauma. And so Tree of Life does a beautiful job of helping people to have that sense of connectedness. My page is stuck, apologies. We've also found very useful ways of talking about loss and grief. A lot of the children that we work with are children who've lost their parents. So we use the leaves of the tree to invite young people to tell stories about people in their lives. These are people who may be alive or who may have passed on. And so when we talk to children about people who have died, we ask them questions like what they particularly miss about their loved one, the good memories that they have about the people, with the people who have passed on, what these people contribute to their lives, the hopes and dreams that these people have for the child and his future, and how the child thinks their loved one would like them to remember them, and how the child wants to be honoring the memories of their loved ones. And so we have learned to talk to children about death, difficult topics like death and dying, using the second story, allow them to tell stories of memories and legacies. And so young people have found this extremely helpful. In our culture, normally issues around death are very taboo, but Tree of Life has really opened insights in terms of how we can approach such difficult subjects. And so Tree of Life also teaches us to use other approaches that allow not only one story to be told, but the whole methodology is really about celebrating life. It's about celebrating skills. It's about using a metaphor to help children find words to express themselves in ways that would otherwise not be able to do so. I have found that metaphors provide a language for children to speak about difficult topics they would ordinarily find quite challenging to talk about. Metaphors allow children to make meaning of their experiences in ways that make sense to them. They provide a cultural frame that holds for them what is happening or going on in their lives. Metaphors create a safe distance from problems and allow people to externalize the problem in a way that is helpful. People bring with them their knowledges and their skills from lived experiences in their culture. Tree of Life is a methodology that is very interested in tapping into existing cultural knowledges, existing cultural protective factors to help young people to thrive despite the trauma and the hardships that they experience. So working with Tree of Life metaphors makes sense to young people in our context. They are familiar with trees, with forests and storms. It is about using the language that is meaningful to young people. And so we have found that this metaphor is extremely useful in trauma. Tree of Life is also about a collective and collaborative approach to dealing with the problems of life, inviting children, young people to stand in solidarity, to name the problems of life, and to explore the effects that these problems have on their lives. And so helping children to experience an identity that is outside the problem. Children are seen as having been recruited by problems, and sometimes problems make it difficult for them to move forward. And so we are interested in children seeing themselves as not intertwined with the problem, but as being separate from the problem. Thank you very much for listening. So I hope that Tree of Life will inspire you, and that perhaps in some way we'll be able to share this work with you moving forward.
Thank you very much. За баярлалаа. Эхний зочин хэлтгэгч маань Зимбабве улсын олон улсад танигдсан хүрэн сэтгэл зүйч чадагтай Монголиан баярлалаа. За ингээд хэлтгэгч холбоотой сэдвтэй холбоотой асуулт байх юм бол зочдоос гараа өргөд асуулт асууж болно. За хэрэгцээ бас та бүхэн тодорхой заавал одоо заалан асуулгүйгээр зочдоос одоо тодруулж иргэд мэдээлэл хүсэх юм бол та бүхэн брошюрын арталт QR код байгаа. QR кодоо уншуулад за ингээд өөрсдийнхөө одоо мэйл хаягаар бүртгүүлж орсноор та бүхэн маань зочдоос одоо холбоотой асуултуудаа асуух боломжтой. Тэгээд та бүхний мэйлээр та бүхэн сонирхсан асуултанд ингээд хариултуудыг их болно. Манай зохион байгуулагчид маань та бүхэндээ сануулж хэлж байна. За та бүхэндээ өнөөдөр Британий улсын сэтгэл засгийн нийгэмлэгийн интерактив сэтгэл засагч мэрэгжлийн чиглүүлэгч адагтай Ulaanbaatar та бүхэн урьж байна. Оюутал сэтгэл гэсэн одоо сэдвээр та бүхэндээ илэрхийлэх хүргэх болно. Та цаанаа. Good morning. Very pleased to be here. It works. My name is Elena, and I work as a psychotherapist in London with adults, children, and adolescents with trauma. And I'm going to begin this morning, with a snapshot of how most therapists work with young children in the United Kingdom, and show you some client examples. I don't think it works. It does work. The approach is child-centered play therapy, where the therapist creates a safe space to allow the child to explore and direct the sessions as they choose using play and art. A play therapy room will be well equipped with toys, games, clay, paints, and a sand tray. The work is underpinned by the client-centered approach, where the therapist practices unconditional positive regard towards the client, which means accepting and valuing the child regardless of their behaviour. The therapist is consistent, authentic, and empathetic. This approach helps to empower the child, who may never have experienced a sense of personal autonomy or agency before. The premise is that young children know intuitively and unconsciously what they need to begin their healing process by accessing their inner creative and intuitive wisdom through play. Creative art therapies offer clients less frightening ways to access and express trauma at their own pace, using symbolic language to allow feelings to be processed in a safe environment. Most young children don't have the vocabulary to express themselves verbally. Some are mute, and many are unaware of the different feelings they have, particularly if they did not have a healthy role model to teach them. I'm going to show you just some of the tools that we use to help a child process their emotions and feelings. On the left of the slide, there's a felt face. Children stick eyes and mouths on to show how they're feeling, and have faces on the walls where children point to show how they're feeling. You can make a lot of these yourselves, like the stones at the bottom. These cards show different emotions. I give the child the pack and ask them to choose cards they resonate with and are drawn to without thinking about it, a way of expressing their inner world. Hand puppets are a lot of fun. They talk to each other and can help a child dialogue with different parts of themselves. For example, a scared part may talk to a strong part. One puppet may express how a child feels to the other puppet. The puppet's top right are made out of socks. A child playing with a doll or teddy bear can show what happened to them through his or her interaction with the dolls, or what they may have seen, which can also be equally as traumatic as experiencing it themselves. If they can learn to nurture a doll, they may be able to start to internalize those caring feelings and direct them towards themselves and others.
Using role play with children, acting as different characters and trying out new situations can regulate aggressive impulses in a controlled environment. And it allows a child to try out new ways to respond to a situation by taking different positions or to communicate something different. For example, while playing shopkeeper and customer, Alan, age 7, was a shopkeeper selling me food, and I took the role of the customer. As I was negotiating payment with Alan, he suddenly called me stupid and an idiot and pretended to hit me. He was showing me how he was being treated at home. These little figures are useful in giving me a glimpse into a child's inner and outer worlds, setting them up to represent people or situation in the child's life. Where the child places them in relationship to each other and the direction in which the figures are looking provides a lot of information about the child's world and those around him. This is an example of a mute child showing me what life was like at home for him, how he longed for his parents' love and to be seen. The child is in red on the left and is reaching out to his parents who have their backs turned away from him. Soon after this, I involved the parents in the therapy process, which isn't always possible, sadly. In almost all play therapy rooms, there is a sand tray. These slides show some of my clients' trays. I have both wet and dry sand trays. The work is usually done in silence. The client chooses miniature figures and puts them in the sand to create stories and life experiences. The child follows his natural impulses, choosing figures he is drawn to, and his imagination guides the process of transformation. This is a sand tray by an angry 6-year-old boy who was hitting other children and hitting his teachers. The rage he felt inside at his abusive father was too big for him to contain, so he was externalizing it violently. In the sand tray, he was able to project his rage and violence into the sand, which provided a safe space to contain and process his anger and allow the process to run its course. It took 2 months before there was a change in the play and the rage began to subside. Another example is Annie, aged 8, who developed terrible pains in her body. And she was admitted into hospital every few weeks, but the doctors could find nothing wrong with her. This slide shows life at home when Annie is well. Her parents are arguing and at war. Annie chose a white polar bear to represent herself. Her mother is on the left and her father is on the right, and there's a battle raging around them. Just waiting for the translation. I asked Annie to show me what happens when she got sick. This is what she put in the sand. As you can see, when she was sick, her parents came together, stopped arguing, and comforted her. Annie's illness, the green dragon, stays in the background, ready to come out if it's needed. It was clear to me that her symptoms were maintained homeostasis, and when she became ill, her warring parents focused on her. Getting sick was Annie's unconscious attempt to keep them together and create peace at home. Trauma may have forced someone to distance themselves from their body, and reconnecting can be a gradual and respectful process. Emily, who was selectively mute, didn't speak, and had been sexually abused by her father from the age of 1 to 5 years old. She used drawing as a play to process her trauma. Emily's way to endure what happened was to disassociate herself and detach from her body. The pictures she drew of herself were faint, attached, without feet attached to the earth. She made clay heads and she tried to unsuccessfully attach them to bodies, saying her body and her head were separate. And she painted the place she went to when she was being abused. Over time, she was able to process her experience through art and play and become more present and grounded in the world. And her artwork shows her progress as she slowly connected to her body, and with time, she began to speak.
I find the quickest way to help children and adults to connect with their bodies and to help them to self-regulate is through breath work. Very simple techniques which can be used anywhere at any time. Soft, slow breathing techniques, breathing into the abdomen, calms the amygdala where trauma is held in the brain. Focusing on the breath brings us into the present, away from thinking about the past and future, and helps a person relax, slowing the heart rate and lowering blood pressure. One way to shake loose the tension of fight or fight, flight or fight, and help melt a frozen body is through music and dance. It helps release anger, raise energy levels, and bring joy. It also releases feel-good neurotransmitters like serotonin, dopamine, and endorphins. I sometimes invite a person to shake and move, and I do it with them. Paying attention to their bodies and breath, using music and encourage them to make noise if they wish. So much trauma is held somatically in the body that movement can be a very important part of recovery. Animals, when they have escaped from a dangerous situation, will shake the trauma off literally before continuing with what they were doing. Humans don't and can hang on to it for years. Access to musical instruments or something that makes a noise can help a child with their self-expression. It could be a tin of stones or hitting sticks together, or making a drum out of a piece of metal. Anything a child can use to make a noise, to release tension and enjoy playing with. The instruments on the right are all homemade. Whether it's learning to play an instrument or listening to it, studies can show that musical experiences in childhood can actually accelerate brain development, particularly in the areas of language, motor, memory, and reading skills. Research shows us that creative therapies work, and it's helpful to understand how by turning to neuroscience and the brain's response to trauma. The psychologists in the room will know this. In very simple terms, the brain has two parts and each does things differently. The right brain looks after the more creative functions and emotions, and the left, the more logical and problem-solving functions. The right hemisphere, or right brain, is the first to develop in the womb, with non-verbal communication between the fetus and mother. And the right brain is dominant up until the baby is 18 months old. The left brain fully comes online when a child begins to understand and use language. This is important to understand because the right brain does not have the ability to store explicit memory, long-term memory, the ability to recall facts and events. The right brain has implicit memories only, and these are unconscious and somatic memories, which are held in the body before the hippocampus, the part of the brain where explicit memories are stored, comes online. So for the first 12 to 18 months, a child will only have bodily, somatically held memories. This means that if a child has experienced very early trauma, they won't be able to remember it through explicit memory. Instead, it will be a feeling, a felt sense, and the client will not be able to recall cognitively what happened and put it into words. In the therapeutic process, when working with trauma, we address it with the right brain, where it's stored in fragmented emotional segments through art therapies and body work to release the trauma. After accessing and processing trauma, the left brain can engage in developing a narrative and story to make sense of it. I'm going to skip quickly through this because I'm running out of time. Apologies. It just explains where trauma is held in the amygdala, and a little bit about how, just trying to proceed this. The amygdala where trauma is held is fully functional in a fetus of 8 months. So the fetus can feel and respond to threats very early. So trauma begins very early. So a child is born with a sense of the world becoming welcoming or hostile. The important thing to remember about the amygdala is that it has no date stamp. So when trauma is triggered, a child will feel as if it's happening now, as it did when it was originally experienced. And it's also important to remember that what is traumatic for one person may not be for the other. The initial response to physical threat, abuse, and loss are healthy, like fight, flight, or freeze, and they're there to protect us. But the body's response to danger is desired to meet emergencies only and to be turned off when the threat is past. But
But with traumatised, anxious clients, it doesn't get turned off or is quickly activated, and the client may stay on hyper alert for years sometimes, staying in a fight, flight or freeze reaction to cope. Our job as therapists is to help clients to learn to calm the amygdala, to learn to self-regulate, and to come down from hyper alert. This happens through relationship as well as other ways, but relationship with the therapist and the child is super important. Studies show us that it's the relationship between the client and therapist that heals. The infant brain and attachment begins in utero between the mother and infant. For the first year, it's the mother and infant relationship or primary carer that regulates the infant's emotions and contributes to the eventual development of self-regulation in the child. Many of our clients lack that early essential connection with the primary carer or mother, and according to Shaw, a healing therapeutic relationship mirrors the early non-verbal right hemisphere to right hemisphere communications of the mother and infant. So as therapists, we become the good enough mother or father and demonstrate to the client that no matter what, we will be there for them, a stable and dependable parental presence they may not have experienced. Sorry, I'm just going to go, I've nearly finished. Research shows us that the healing process is directly related to the strength of this relationship and how the therapist attunes to the client. It's not what the therapist does, but how they are, a right brain to right brain connection that is largely non-verbal. A warm, compassionate and focused therapist can heal by calming the amygdala. If a client feels understood and unafraid, its brain responds by opening and trusting, which activates specific neural pathways in the right hemisphere of the brain, which can be transformative in how the client relates to others. And an insecure attachment can change into a secure attachment with more strategies of affect regulation. This is particularly important for neglected children who have avoidant attachment styles and for whom the left brain hemisphere dominates, and who have given up on the spontaneous giving and receiving of love, which they did not receive from their primary carer. I've overrun, I apologise. I hope that gave you a snapshot of some of the different ways of working with trauma and the thinking behind them. And I'll just say that I'm just very impressed by the work that Cncf is doing here. It's inspiring and changing lives. So thank you for having me. За баярлалаа. Ингээ өнөөдрийн бэлтгэгч маань та бүхэндээ өөрийнхөө бэлтгэлийг хүргэлээ. Ulaanbaatar бүүн хотын сэтгэл засал гэсэн сэдвийн хүрээнд бэлтгэлээ хүргэсэн Replicable сэтгэл засагчдын нийгэмлэгийн интерактив сэтгэл засагч мэрэгжлийн чиглэлж хатагтай Ааванстанд баярлалаа. За зочид та бүхэнд дахиж анхаарал хэлэхэд за өнөөдрийн бэлтгэгчдээс асуух асуулт байх юм бол QR-аа уншуулад мэйлээрээ та бүхэн маань асуултанд хариулах боломжтойгоо гэдгийг дахин сануулга хэлье. За одоо та бүхнийхөө дараагийн бэлтгэгчээр урьж байна. Сэтгэл зүйн гэмтэлтэй ажиллах практик туршлах сэдвээр та бүхэндээ илтгэл хүргэх гэж байна. Эмили баяраар таныг урьж байна. Австраlis итгэмжлэгдсэн боловсролын болон хөгжлийн сэтгэл зүйч Монгол их сургуулийн багш нэмэрхэн байгаа. Таныг таслаад урьж байна. Өгт авцгаана уу? Hello, everyone, and thank you for having me today. It's lovely to have the opportunity to present and travel to Mongolia for the first time of many times, I hope. So as per the introductions, my name is Dr. Emily Berger. I'm a senior lecturer and psychologist. I work at Monash University in Melbourne, Victoria in Australia. And I'm going to present on an area of research that I work in and practice in known as trauma-informed practice, and how we've used that practice in schools,
in organisations and communities to create whole of school, whole of organisation, whole of community trauma-informed practice principles. So before I begin, it's customary in Australia to provide an acknowledgement of the traditional owners of the lands that we now call Australia. So I'd like to acknowledge and pay my respects to the traditional owners of the lands I work on at Monash University, the people of the Kulin Nations. I wish to acknowledge elders past, present and emerging, and pay my respects to any Aboriginal or Torres Strait Islander people. So at Monash University and Australia-wide, I run 3 research labs which focus on addressing and improving trauma-informed practice. My goal is to create an international collaborative of trauma-informed researchers, practitioners, organisations and communities. This is why I'm so thankful for the opportunity to present to you all today, to widen those networks and collaborations with trauma-informed practitioners from around the world. So as you'll see here, this is an image of my office at Monash University. And you'll see the little white building is my private practice where I provide treatment and support to children and families impacted by trauma. So before I begin, I thought it might be interesting to give you an idea of psychology and psychology programs in Australia. I've been really interested being here in Mongolia, learning about the psychology programs in Mongolia. So these are some images of the building that I work in at Monash University, where we provide our teaching, our learning and our supervision to our future psychologists. We have 3 degrees that we offer at Monash University. We have an honours degree or a 4th year degree for people who have finished a bachelor degree in psychology. And we offer 2 master psychology degrees for people who are training to be general psychologists or, like me, training to be educational and developmental psychologists. In Australia, there's many different fields of psychology, and so we train in 2 of those. So other fields that we have are clinical psychology, sports psychology, organisational psychology and forensic psychology. In my field of educational and developmental psychology, a lot of our graduates will go on to work in schools, or similar to me, they'll work in private practice clinics. So I think similar to other countries, to be a psychologist in Australia, it's a 6-year degree. And as I said, it starts with an undergraduate degree, followed by a 4th year degree, and then students get a master's degree before they're ready to work with clients. In Australia, there's 2 main governing boards which psychologists register with to ensure that they have the appropriate training and qualifications to work as psychologists. The first is the Australian Psychology Accreditation Council, which provides accreditation to university psychology degrees so they can train students to become psychologists. The second is the Australian Health Practitioner Regulation Authority, which is our national board for people to register and to be able to work as psychologists. And the final 2, the Australian Association of Psychologists and the Australian Psychological Society, while not mandatory boards, are boards that people will register with to have access to different opportunities, professional development and the like. So to begin the more formal part of my talk today, I had some interesting conversations at other conferences and at the workshop yesterday around how do we define trauma, how do we define trauma-informed practice? And it's important to remember that there's no agreed definition of trauma or the types of events that constitute a traumatic experience. Many people will have different ideas of whether an event can be considered traumatic or not.
So we found in our work that a child's reaction to an event is very individualised, and what may be traumatic for one child is not necessarily for another. In addition, there's no agreed definition of trauma-informed practice, and many terms are used to refer to trauma-informed practice. So this can include trauma-sensitive care, trauma-aware practice, trauma-informed care. So today I'm going to focus my presentation on trauma-informed practice, what it is, and how it can be applied in schools, organisations and communities. The history of trauma-informed practice comes from the premise that trauma is highly prevalent and impacts people across various aspects of their life. It was recognised that to support people impacted by trauma, everyone around that person, including psychologists, teachers, social workers, and people in the community, need to have an understanding of trauma, how it can impact people, and how to support people impacted by trauma. So from this, the 4 R's of trauma-informed practice were created. And they mostly focused on providing professional development to practitioners and in some cases teachers to understand how to support people impacted by trauma. So the first part was providing professional development to help people to realise the high prevalence of trauma. The second, to provide professional development to help people to recognise the signs and symptoms of trauma. Third was to provide professional development to help people to respond to people impacted by trauma. And finally, to provide professional development to help people to resist actions that may re-traumatise people impacted by trauma. However, through our many years of work, while providing professional development to professionals and staff who support people impacted by trauma is an important step, it's only the first stage of a holistic approach to trauma-informed practice. And so there's many other aspects and components of trauma-informed practice that we as practitioners, educators and organisations need to be aware of. So if you're attending professional development or you're providing professional development, this is an important part of trauma-informed practice, but more needs to be done to effectively deliver trauma-informed practice to clients. So from the 4 R's of professional development for trauma-informed practice, the 6 core principles of trauma-informed practice were developed. So trauma-informed practice refers to a set of 6 principles for improving how we as practitioners and within our organisations support people impacted by trauma. So trauma-informed practice is guided by the principles of ensuring all practices are undertaken to promote psychological and physical safety of people impacted by trauma. They promote trustworthiness and transparency with people impacted by trauma, meaning that we're honest and we create trust with our clients. Focuses on creating opportunities for peer support, whereby people are able to access support from others if they have been impacted by trauma. Engaging in collaboration, meaning that we share decision-making with our clients and between the therapists. Giving people choice and control over their circumstances, making joint decisions with people impacted by trauma. And finally, and what I think is probably the most important element, is considering the cultural, historical and gender issues of clients which may impact positively or negatively on their interactions with therapists and the response to trauma. So since development of the 4 R's and 6 principles of trauma-informed practice, several other models and theories have been developed to direct how we as psychologists engage in trauma-informed practice. To support children, trauma-informed practice is often classified into 3 domains, including promoting a child's attachments, regulation, and finally their competencies. The first aspect is to focus on creating and
caring attachments with children exposed to trauma, through promoting psychological and physical safety, building relationships with children impacted by trauma. A well-known example of this is through the circle of security model, whereby it's recognised that children exposed to trauma require attuned, attending, comforting and considerate caregivers who focus on building strong and positive relationships with these children. The second area of the attachment regulation and competency model of trauma-informed practice is developing children's skills to regulate and co-regulate with caregivers. So we draw on Bruce Perry's model of regulate, relate, and reason when considering this area of trauma-informed practice. This model shows us that prior to reasoning with a child impacted by trauma, children first need to have a strong foundation of attachments, relationships, and trust, and provided with opportunities to co-regulate with their adult caregivers. This model tells us that children impacted by trauma learn skills to regulate their emotions and formulate strong attachments, and that this must occur before the final stage of collaborating, reasoning, and developing a child's social and emotional and academic competencies. Finally, we have the stage of choice, collaboration, and developing a child's competencies, which come after the regulatory abilities and developing attachments, trust, and strong relationships. So according to the attachment regulation and competency model, competencies develop through a child's connection to others, opportunities to safely explore their skills, develop new regulatory and social emotional skills, and experience success within well-planned and suitable goal setting. Within this area, there is also a focus on developing a child's executive functioning skills, such as planning and problem solving, engagement and tolerance of uncomfortable situations, and building a child's sense of identity and positive identity formation. Across the areas of the attachment regulation and competency model, professionals focus on limiting the negative impacts of trauma, the impacts on the child's current functioning, and to build their resilience and their coping skills for the future. So we've also identified in our work the importance within trauma-informed practice of supporting the professionals working with people impacted by trauma, such as teachers and psychologists. Trauma-informed practice should also be designed to address and support the needs of professionals who work with people impacted by trauma. We found in our research that 81% of staff who work in schools support children impacted by trauma. And these staff are more likely to experience higher burnout, secondary trauma, and have lower compassion satisfaction. The professional quality of life model is a useful model to understand the impact on professionals when working with people impacted by trauma. The professional quality of life suggests that when exposed to people impacted by trauma, professionals can experience a sense of compassion satisfaction from their work, which is a sense of personal fulfillment, or compassion fatigue, which includes burnout, vicarious trauma, and secondary trauma. Burnout is a sense of exhaustion and mental fatigue from working with people exposed to trauma. And vicarious trauma is the negative change in how professionals view and perceive themselves and the world when exposed to people who have experienced trauma. While secondary trauma includes symptoms similar to post-traumatic stress disorder, this includes intrusive thoughts about the other person's trauma, increased anxiety and avoidance or helplessness when assisting people exposed to trauma. So originally, when trauma-informed practice was first developed, it only considered the importance of professional development for staff to enable them to support people impacted by trauma.
However, research tells us now that trauma-informed practice should encourage a systems view of trauma, meaning that we are required to support the people exposed to trauma as well as professionals. So a final consideration of trauma-informed practice, as I outlined previously, is the importance of considering the professional's well-being and mental health when working with people who experience trauma. As I mentioned earlier, professionals are highly vulnerable to burnout and secondary trauma when exposed to children impacted by trauma. So this image is from a study that we completed examining well-being of school staff, which is well supported by the literature. And it's also well supported by the literature related to supporting people impacted by trauma. So specifically, we found that professionals require several layers of support within a trauma-informed model. So this includes programs for professionals to help build their own resilience, well-being, such as self-care programs or mindfulness programs. A focus on building supportive and collaborative peer networks to gain peer support strategies to manage the needs of children impacted by trauma. Improved workplace culture through creating trauma-informed physical environments and aligning organisational values to trauma-informed practice. Leadership, which supports professionals through structures and providing opportunities for staff to engage in trauma-informed practice. Supportive communities, including external professionals, organisations, other caregivers and services, and creating trauma awareness of children. And finally, at the outer layer, we need policies and we need overall governance to promote structural and sustained change to improve trauma-informed practice. So one of the last things that I'm going to present on is this idea of a whole of organisation trauma-informed practice approach. So rather than just providing individual one-off training to practitioners and staff working with children exposed to trauma, that's important, don't get me wrong. It's really important that we consider a whole of organisation approach that's going to support children and support staff and support the structures and sustain trauma-informed practice. So this includes individual support that we give to children impacted by trauma, such as the regulation, attachment and competency model. Support for professionals who support children impacted by trauma. Commitment from leaders of organisations to address the needs of children impacted by trauma. Changing organisational values and culture to align with trauma-informed practice, such as ensuring that each organisation or school has adequate time to engage in trauma-informed practice. Providing ongoing professional development to practitioners to enact trauma-informed practice, rather than just providing one-off professional development and training. And ensuring that there are community supports, such as external mental health services, which are available to children impacted by trauma. So this is the same 6 principles just listed here. And if you in your work in your organisation with clients are able to enact all of these 6 areas of a whole of organisation, whole of school trauma-informed practice approach, providing the highest level of trauma-informed support for your clients impacted by trauma. And I just want to say thank you again for the opportunity to present. And these are my contact details. Thank you. За баярлалаа. Өнөөдрийн 3 дахь хэлбэгч маань та бүхэндээ илтгэлээ. Хэлцүүллээ. Намайг дээгүүр Австрали улсын итгэмжлэгдсэн боловсролын болон хөгжлийн сэтгэл зүйш Монош их сургуулийн багш байгаа. Сэтгэл зүйн гэмтэлтэй ажиллах практик туршлага гэсэн сэдвээр илтгэхийг та бүхэндээ хүргэлээ. За дэлгэцэн хандуулахыг хүсэж байна. За урлагийн сэтгэл засалч Хонгонг дахь хөөрнөл зургийн заслын холбоог үүсгэн шатагтай Моника Вонг, за
хүндгэх үзэх шалтгаанаа улмаас одоо та бичлэгээр илтгэлээ хөргөснийг хөргөж байна гэсэн эцсийн гэмтэлтэй хүүхдүүдэд урлагийн сэтгэл засал болон хөөрнөл зурган заслыг ашиглах нь гэсэн сэдвээр илтгэл хөргөж байгаамаа. Hello everyone. Thanks for the invitation from the Christina Noble Children's Foundation. I have this opportunity to share with you my humble work. I was lucky enough to follow Mr. Michael White for studying therapy in 2005. I'm also very lucky to have received supervision from Dr. Kathy Marchiori and Mrs. Cornelia Elbrick on art therapy. I was also inspired by the chair of my dissertation, Dr. Selvan, and other professors during my doctoral program. Among my mentors, I would like to share with you my story with Kathy, Dr. Kathy Marchiori. So how I met my mentor? Everything started from 2008. 15 years ago, there was devastating earthquake in Wenchuan, Sichuan. I volunteered myself to provide counseling and therapeutic group services using art therapy and narrative therapy there. The more trauma cases I encountered, the more insufficient I felt about myself, my own therapeutic skills. Right after my trip to Wenchuan, I decided that I had to broaden my knowledge and skills on trauma-informed art therapy. I searched on the internet and found a name which became so important in my life since then. There was Dr. Kathy Marchiori. I flew all the way to the States to meet Kathy and always feel grateful to learn so much from such a master in art therapy. As a psychotherapist, I have deep concerns regarding the impact of disasters on children and adolescents, such as the 9/11 terrorist attacks in the United States and the earthquakes in Sichuan province of mainland China in 2008 and 2013. I have led 16 volunteer trips to earthquake-hit areas over 8 years and hosted 4 international conferences on art therapy in China and Hong Kong to raise funds to help those survivors. Moreover, I have conducted a counseling project in a children's home by providing one-on-one therapy and therapeutic group services to children who have experienced trauma. Through these experiences, I have developed my interest in studying how trauma has affected children psychologically and how to help them overcome its impacts, particularly through the therapeutic use of drawings and narratives. In 2013, I hosted an international conference on art therapy in Shenzhen, China. I was so blessed to have Kathy's wholehearted support. In 2016, our second international conference was successfully done in Hong Kong and third one in Beijing in 2019. Then in February this year, we had our 4th conference with more than 4,000 of helping professionals from more than 10 countries. Kathy not only gave the keynote speech and master class, but also donated her beautiful work for our charitable auction. Today, I'm here to share with you narrative brain intervention, a clinical model which is developed not only by me, but also supported by many other people, including all my mentors. Indeed, I was inspired by narrative therapy. So what triggered me to study narrative therapy was a famous saying of Michael White: the person is not the problem is the problem. To me, it is a wisdom of psychotherapy, because when you have mixed up yourself with the problem, then you will become the problem and have no way to solve it. However, when your problem has been externalized, then you will be able to fix it with the assistance of the therapist. Michael White also believed that the client is the expert of handling his own problem. As therapists, we are the companion to accompany the clients during their predicaments, but never guide or the expert. Also, Michael White thought the context is more important than the content. And to deal with the relationship
between the person and the problem, but not eliminate it. To deconstruct the problem-saturated story and reconstruct the alternate story. Focus on the transformation rather than the change. And all these key points form the core spirit of NDI. So NDI was inspired by art therapy. To my understanding, art therapy is counseling or a therapy profession that combines creative arts or expressive arts with psychotherapy. Through the creation or expression of arts, individuals can go deeper, more directly, and more safely into their inner world. Whether it is painting, drawing, storytelling, music, dance, drama, play, calligraphy, or sculpture, etc. They are all effective art therapy models, and whether in one-on-one counseling, therapeutic groups, large-scale workshops, or lectures, it can be used as an easy and safe intervention method. And the reason why I use drawing as one of the primary tools is because it is the most convenient and easiest way to implement. It can be used everywhere, even in places where art materials are scarce. For example, the earthquake-hit areas or people in lockdown cities due to COVID-19. Narrative drawing intervention, NDI, is a newly developed clinical model. In the pilot project, we use it with children aged 4 to 12 who have been traumatized. And in the second project, it was used with autistic adolescents aged 9 to 18. NDI manual has been published and used by thousands of psychologists, social workers, and counselors. In 2015, after the birth of NDI, a group of helping professionals from Hong Kong, including psychologists, social workers, and counselors, serve as the research subjects who personally study and apply NDI in clinical cases. The results show that 94% of the subjects report that they achieve satisfactory treatment progress in the course of clinical psychotherapy. And the first step of NDI is to make the unconscious conscious through drawings and narratives. That will externalize the problem that plague the individual. And while finding out the individual's inner strength and support system, handle the problems, bring the hopes, and strengthen individual resilience. Once an individual's self-healing ability has been discovered, he can naturally become an expert in solving his own problems, getting out of the predicament and living a life of his own. I agree with Jung's famous saying, until you make the unconscious conscious, it will direct your life and you will call your fate. How do we read other people's unconscious then? Simon voice said, study their dreams. In class, I always use the drawing, dreams, and narratives of an 11-year-old boy to demonstrate the mysterious phase of making the unconscious conscious. So Lou's entire drawing usually black, even though there are more than 36 pencils, pens, and crayons in front of him. The black and the roof of the drawing is exactly the same as the dark clouds and the raindrops in the sky. The Chinese characters mean dangerous house, combined with the illustration in the upper left corner of the picture. It rained heavily in the sky, and they hit in good hand just after the earthquake. Lu is trying to express to us his feelings and thoughts that seem full of fear. However, even though it's crystal clear with the drawing and wordings,
In NDI, we never make any presumption without the client's own narratives. After his drawing, Lulu told me a story to this my family drawing. He said that the two children in the drawing were twins. Both parents were crashed to death during the earthquake. And the children became orphans. It was raining heavily, and the children were not safe. The twins fled to the cottage next to the house, crying desperately. Unfortunately, the rain continued, the cottage lit, and the two lonely children cried even more sadly. The story was so sad, and the listeners were moved, but later on, Lulu told me another story. He said that although his home was gone, fortunately, his parents were unharmed. And this is actually a nightmare repeated again and again to him since the earthquake. Thanks to the trust of Lulu, I finally understand fears deep down his heart. Entering Lulu's inner world, it can be understood that the boy was suffering from emotional turbulence after such a traumatic event. Aaron told us that the dreams are drawings that can be seen by individuals, and drawings are dreams that everyone can see. Through Lulu's drawing, we saw his dreams and understood how difficult for him to accept the possible loss of his parents. Through the drawing and the narratives, I got the opportunity to walk side by side with Lulu to explore his three treasures on three journeys with three narratives. I will share with you these three trios. With NDI, we are able to go into the dreams through drawings and enter the drawings through narratives. In the manual, I have summarized 8 transformation processes. First, we have to build a trusting therapeutic relationship. As a clinical psychologist, I position myself in front of my clients, not an expert and instructor, but my client's companion in their life journey. I always keep in mind the enlightenment of Master White. Our clients are the experts in solving their own problems. As therapists, we must always hold a not knowing attitude, respect and accept our clients, and build mutual trusting relationship with them. The rapport building allows our clients to feel safe and free without having to worry too much about daily social constraints, such as being humble and polite at all times, and being alert or fearful of harm. Therefore, when coaching, helping professionals, I always emphasize that once the mutual trusting relationship between the therapist and client is established, we will take a big step in the treatment progress. I can never forget how I worked with a whole bunch of teenage girls who were suffering from human trafficking. When I first approached them, they were so terrified and they'd been so abused and so shamed, and they didn't trust anybody. Once the mutual trust between the clients and the therapist is established, the smile is shining on the beautiful faces of the girls. And the second is to build a sense of security. With the trusting therapeutic relationship, building a sense of security can be much easier. Sense of security can help the clients gradually open their hearts. Last 2 weeks, I was honored to be in Oxford University and had the great opportunity to have a meaningful conversation with the trauma masters, including Dr. Peter Levine, Dr. Bessel Vanderkool, and Dr. Stephen Porges. I totally agree with the masters that sense of security and safety are essential in trauma work. The conversation among me and the masters remind me
of the victims of human trafficking and provide services in Nepal, and those children who experience tsunami and earthquake in Indonesia, as well as those deprived women and street children in Calcutta. For the rest of the transformation processes, I would like to share with you 3 trios. The first trio is three treasures: inner strength, support system, and hopes. And the second trio is 3 narratives: drawings as narratives, therapeutic conversations, and body language as narratives. And the third trio is 3 journeys: seeing yourself, accepting yourself, and accepting yourself. So with the help of therapists, the client saw themselves and then got to integrate the internal experience and values through the therapeutic conversations, and then integrates the external world with the internal self to truly achieve congruence. And based on the acceptance of the true self, it further affirms the self and enhance self-confidence. So the third journey of NDI is to exert yourself. That means to bring your potential into full play. Use Lulu as an example again. And he rediscovered his core need and inner strength through his drawing and narratives. He was able to accept himself. I remembered after the treatment, Lulu said, "The hard time will be gone. As long as I and my parents are here alive, our family will have strength and hope. I believe that tomorrow will be a better day. I know I will be strong, happy, and have faith in myself so that I can build a solid house with my parents." And when I asked Lulu's confidence in himself, he hesitated and said, "Do my best." As a therapist, I felt most relief to witness Lulu able to go into his inner world step by step, and then with our company, make his unconscious conscious and embark the journey of seeing himself, accepting himself, exerting himself, and building resilience. At the same time, with the support of external resources of his family, school, and society, step out of the fear and move forward to hope. Lulu's best effort attitude made me appreciate and rejoice because he saw the true fear in himself and accept himself who still needs time to regain his confidence. That is the ultimate truth. Only when you truly face yourself and the world can you have the strength to exert yourself and build up your resilience to the challenge in the future. This mentality is much smarter than those slogan-style self-motivative methods that let go of the past and look to the future that I heard in the disaster area. And I know the little part needs time to recover slowly after being severely traumatized. And I hope Lulu can be happier and happier day after day, get rid of the haze and bathe in the sun again. Other than what I have shared, and it has further features like drawing a picture in the client's heart, searching for the core need, dot line service, etc. I will share with you next time because of time constraint. In the future, we will keep pursuing the first principle of NDI, do no harm, and work on the research on NDI and make it a better tool for many more people. As NDI is still in the early stage of development and management for reaching maturity. Thank you all for your kind attention. I wish I could go back to Mongolia one day and see you all in person. Thank you very much indeed.
За баярлалаа. Урлагийн сэтгэл засалч хөөрнөл зурган заслын холбоог үүсгэн байгуулагч чадагтай Вонгийн таахынд төлөөлөн хөрөглөө сэтгэл зүйн гэмтэлтэй хүүхдүүдэд урлагийн сэтгэл засал болон хөөрнөл зурган заслыг ашиглах нь гэсэн сэдвийн хөрөглөө. За ингээд гадаад улсаас хүрэлцэн ирсэн зочид маань эхний хэсэгт таахынд илтгэлээ хөрөглөө. За англи хэл дээр хинхүү илтгэлийг таахны бүрт мэйлээр бас дахиад орчуулах дагаар монгол хэл дээр таахынд хөргүүлнэ гэж санаалan хэлье. За одоо таахынд хамтдаа дурсгалын зэрэг татуулъя. Тэгэхээр залуучуудаас туслаад саналуудаа цааш нь харуулад за зарим зочид маань ажиллаад ингээд бүгдээрээ орж байгаа. За тайсан дээр гарч ирж дээр багтах гэдэг энэчнээс та бүхнийг авахлаар багтахгүй. Тэгэхээр зочдоо бүгдээрээ тайз руу гараад ирээд хөө. За зарим маань доогоороо зогсоод суугаад зогсоод тэгээд бүгдээрээ манай зурагчдаа зохион байгуулах байхаа гэж бодож байна. За нүүрний хэсэгт маань ямарсан сандалтай хүмүүс суусан дээр баг. Тэгээд ардталт нь нэг зогсох заа гаргаад тэгээд дээрэс нь дахиад тайсан дээр хүмүүс зогсоод ингээд илүү олон хүн багтаахын тулд тий. За хүмүүсээ яаж хуваалж суулгах хөө зохион байгуулаад өгөөрэй. За та бүхэн маань ийцэн ихе тайзан дээр гараад зогсчих уу? Эхний тайзан дээр гараад ирээрэй. За. And please honorable guests, please come out the stage so we can take a picture. За миний баруун гартлын хүмүүсийн ихтэй гарч ин зүүн тийж бүр маань яач вэ? Тэ. За манай зохион байгуулалт залууч нараа тайзны үүдээ бас нэг нь явуулчих төхөө. Энийг дэшээ ингээ гаргачих. Сайхан шихатай байна. Чимбалтай. Ордорон засах юм уу? Суулгах юм уу? Шуус хадах юм уу? Өгчөө. За. Маш олоолаа шахаад өгөөрэй манайхаа. Гоё юм болоо те. Сайхан шахаа. За манай За жоохон өндөр хүмүүс бас тайзны араа ингээд ороод өгөөрэй. Гоё сүүжлээ зогсоорой манайхаа. За энэ Монгол улсад хамгийн 250 нэг ингэж багтааж байгаа зураг гэж би бодож байна.
заяа. Сайн дурын ажилтнууд маань туслах. За, залуусаа тийшээс ингээд хоёр захаар ингээд сандал яваад өгөөрэй манай зохион байгуулагч нар. Манайха араас нь сандал зүгөө тийш ингээд тавиад хоёр захаар. За, манай зохион байгуулалт сандлан боцоор шүү маяг. За, ингээд сайхан харъя. Энд хүн за. Бүгд ийшээ камерлаа харъя. За, сайхан инээслээрээ манайхан бүгдээ их гоё. Анх удаа ийм олон улсын хэмжээний семинар сууж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээ Монголд анх удаа ажил та хэснээс гоё гэ баясгалантай тийм нэгээд хэдүүлээс За бүгд ийш камерлаа. Please look at the camera. The bird is about to fly out. За бүгд байж байгаа. За бүгд камер гараарай. Селфигийн түрүү хазнаараа манайхаа селфи авах болно. За бүгд камер гараарай. Бүгд камер гараа гоё инээгээр манайхаа. Тан цагаан шүдээ ярилцуултаа манайхаа яасан бэ? Загнал зүүн хөвчөж суугаад их юм. За зураг авч байгаа хараад гоё шүдээ гаргалтаа манайхаа гоё инээсэлт баяр өсөлттэй. За одоо ishte манайхаа нэг видео авна. Дүрс авна. Бүгдээрээ энд хүүхэд насны төлөө хүүхэд бол хүүхдээс нөр амьдралын үндэс гэдэг утгатай өрөөнд төрж цугсан тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ хүүхэд нас гэж хэлээ шүү. За юу. Би 1, 2, 3 и гэхэд бүгдээрээ хүүхэд нас гэнэ. За хэдүүлээ нэг давтаад үзье. 1, 2, 3 и. Ямар гоё юм бэ? Ямар гоё ялч байна. За. За манайхаа хөгжим өдөр авчих. Хөгжим өдөр ундраач манайхаа. За. За бүгдээрээ сонсноо. Бүгд бэлнэ үү? За. Хэллээ штэ. 1, 2, 3 и. За болж байна. За одоо тэгвэл хэлээ. Англиар хэлчих. Childhood гэдэг. Нэг давтчих хэдүүлээ. 1, 2, 3 и. Оо гоё. За одоо жигнэс юм шүү. За тэг инкෝ. За. Тэгээд юу вэ? Хэдүүлээ нэр ячиж нэг модон мэдээж үлчиж. Тэгэхээр хүүхэд настай монголоор дахиад хэлнэ, англиар хэлнэ. Эхлээд монголоор дахиад хэлье. Child биш хүүхэд нас гингүүдээ бүгдээрээ гараа анги шүү. За юу. Өндөр өрөхгүй зөөр цээжнийхээ хинчээ ингээд. За юу 2 гараа ангирээ. За юу айгуу гоё. За. 1, 2, 3 и. Яаж ийна. За одоо англиар. Сая монгол мөс нөө. За. За одоо англиар шүү заяа. 1, 2, 3 и. Оо сайх. За ингээд та бүхэндээ ингээд зураг авах нь баярлалаа. Одоо ингээд хөтөлбөрийн дагуу дараачийн үйл ажиллагаа болох сайхан хоол ундаа. За та бүхний нэг энэ ингрийн тэмдэгэн дээр арт чинь та бүхнийг хэдэн
Хөтлөгчтэй өгөө уучлаарай. Ам хал авчлаа. За баярлалаа. Маш гоё зураг видеонд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. За одоо хоолны завсарлага 30 минут гэж бодож байна. Бүгдээрээ хоолнд 30 минутын дараа энэ тахимдаа цуглана. За гадны зочид маань энэ тахимдаа биш энэ гадны зочид маань энэ давхарт хоолндоо орно. За бусад зочид маань та бүхний одоо нэм тааган дээр хаана хоолнд орох вэ гэдэг мэдээлэл байгаа. Ер нь бол 3-4-р давхарт хоолнд орно бусад зочид маань. Тэгэхээр та бүхэн маань нэм тааг дээрээсээ мэдээлэл аваад 3 давхарт хоолнд орох нь 4 давхарт хоолнд орох нь гэдэг мэдээлэл аваарай. За гадны зочид маань 5 давхарт хоолнд орно гэдгийг дахин. За ингээд 30 минутын дараа тахиндаа эргээд уулзах нь шүү. За сэтгэл зүйч хөөрхөн зүрх төрийн бас байгууллагын их шиглэн нэм таага хайцсан байх шүү. Их шиглэн байна уу? Хөөрхөн зүрх төрийн бас байгууллагын их шиглэн нэм тааг нь бэлдсэн байх шүү. За Үлзий сайхан UNICEF-ийн үлзий сайхан байна уу? UNICEF-ийн үлзий сайхан нэм таага үлдээсэн байна. За 5 давхар хоолнд орох юм шүү. Үлзий сайхан маань UNICEF-ийн үлзий сайхан нэм тааг нь донсон байна. За метаа судлалын хүрээлэнгийн захирал сэтгэл зүйч Пүрэв сүрэн захирал байна уу? Пүрэв сүрэн захирал маань 5 давхар ланч хийх юм биш үү? Пүрэв сүрэн захирал нэм тааг нь донсон байна. Метаа сэтгэл судлалын хүрээлэнгийн захирал Пүрэв сүрэн захирлын нэм тааг нь энд байна шүү. 5 давхарт ланч хийх юм байна. За орчуулгын чихвч манай монголчууд маань өөдөнд үлдээгээд хоолнд ороорой. Дараагийн хэсэгт бол монгол хэлээр илтгэлүүд маань хөрөх учраас монгол зочдод маань орчуулгын төхөөрөмж шаардлага байхгүй. Тэгэхээр монгол зочид та бүхэн маань орчуулгын төхөөрөмжөө үйлдэндээ үлдээгээд ланч хийдэж болно.
Тийм шиг байна. За энэ нэж байна. Аха. Орчуулагчаа сонсож байна уу мөгцсгээ? Англи дээр дуураарай. За. За одоо намайг тоолгоор чи бас дагаад тоолчроо за. Аха. 1 2 3 4 5 битгий сонс зүгээр зэрэгцээ дээр. Хүүхэд насны сэтгэл зүйн гэмтлийн талаарх олон улсын сэтгэл зүйчдийн баг оролцоо за болж байна. Чи англиар орчуулах байсан юм шүү. За. Болж байна минийхөө. Болж байна. Айгуу дажгүй байна. Ста дажгүй гоё шүү. За. Яг ингээл явчихараа минийхөө за. За.
За тун удахгүй үйл ажиллагаа маань өргөжлөх гэж байна. Дараагийн илтгэгч маань та бүхэндээ илтгэл хэдхэн орны дараа хүргэх болно. За одоо монгол хэл дээр илтгэл хүрэх учраас монгол зочид маань орчуулгын төхөөрөмжөө хэрэг өгж амжааг байх юм бол үүтэнд хүлээлгээд өөрөө гэдэг та бүхэндээ сануулсан. Тэгэхээр дандаа одоо монгол хэл дээр илтгэл өгнө. За гадаад зочид маань хэрэг орчуулгын төхөөрөмжөө хураалгасан байх юм бол гадаад зочдын төхөөрөмжийг нь бас хангаад өгөөрэй гэж зохион байгуулагчтай хэлье.
Ингээд энийг гарлаа дуустаа. Энэ гарлаа дуустаа. Гурдан юм шүү дээ. Сайхан зочдоо та бүхэнд дахиад өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн үйл ажиллагаа маань 2 дахь хэсгээр үргэлжилж байна. Бүгдээрээ тавтаа тухтай сайхан хаалсан гэдэгт үргэлжлэхгүй байна. За ингээд дараагийн зочин илтгэгч маань та бүхэнд үлэмдээ төлөвлөх болно. За өнөөдрийн 5 дахь илтгэгч хүүхдийн сэтгэл зүйч Мута сэтгэл судлалын хүрээлэнгийн захирал хатагтай профессор нь та бүхэнд илтгэл хүргэх гэж байна. За гадаа зочид байх юм бол та бүхний тогшоо судлаа эзлэх хэмээн сануулга хэлье. Хүүхдийн сэтгэл зүйн эрүүл мэндэд яагаад анхаарах ёстой вэ гэсэн сэдвээр илтгэл хүргэх юм аа ингээд түүний тааснаа хүндэтгэж орж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энийг үргэлжлэж болно. За окей. Өнөөдөр өглөө маань бас хэцүүлсэн юм шиг байлаа. Гэхдээ би ирж амжаагүй байсан болохоор хоосон ингээ өнгөрцөн. Тэгээд окей. Намайг профессор гэдэг хүүхдийн сэтгэл зүйчээр Шанхай хотод бол төгссөн байгаа. За окей. За тэгэхээр өнөөдөр бидний одоо ихтгэл хэлж байна. Хүүхдийн сэтгэл зүй яагаад бид нар чухал вэ гэдгийг. Орчин үеийн хүүхдийн сэтгэл зүй буюу сүүлийн 5 жилд бидний хувьд маш олон зүйлийг бид нар даван туулж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр хүүхдийн сэтгэл зүй маань ер нь 5 жилдээ яаж маш томор өөрчлөлт гарсан бэ гэдгийг энэ удаа та бүгдэнд хэлье гэж бодлоо. Ковид-1 ёсондоо бид нарт сэтгэл зүйг анхаарах ёстой гэдэг нэг жил байсан боловч орчин үеийн хүмүүсийн сэтгэл зүйн байдалд маш ихээр нөлөөлсөн нэгэн одоо үйл явдал болж дэлхийн нийтээрээ бид нар үүний араас одоо хэрхэн одоо түүний даймжийг бид нар хэрхэн нөхөх вэ гэдэг дээр бүгд ажиллаж байна. Үүнд бол эрүүл мэндийн байгууллагын ажиллаж байна. Дээрээс нь боловсролын байгууллага маань хүүхдүүдтэйгээ хэрхэн харьцах вэ гэдэг асуултууд дээр хариулж явж байна гэж харж байгаа. Тэгэхээр ковидын үеийн нөхцөл байдал биднэрт ямар асуудал үүсгэсэн бэ гэдээ үзэхээр нэгдүгээрт хүүхэд ганцаардал гэдгийг илүү ихээр мэдэрдэг тийм жилүүдийг ирсэн гэж үзэж байна. Яагаад тэгэхээр харилцаа байхгүй болсноос болоод бидний хувьд хүүхдүүд хэтэрхий юм хязгаарлагдмал нөөц боломж нь хаагдсан байдалд байснаас болоод сэтгэл зүйн байдал нь гэр бүлээсээ авдаг байсан дарамтыг илүү ихээр мэдрэгч гэдэг юм уу. Гэр бүлийн хуучин generation-ы биднэрт өгдөг байсан трауманууд илүү гүн үүссэн гэж хэлж болно. Дараагийнх нь зүйл нь юу вэ гэхээр сургалт буюу харилцаа байхгүй болсноос болоод хэл болон харилцааны асуудалд орж байгаа нөхцлүүд маш ихээр гарч ирж байгаа. Бид нар хүн төрлөختөн бид нар ингээ харах юм. Одоо бид нар бүгд чимээгүй сууж байна тий. Хэрвээ бид нар таныг ингээ чимээгүй сууж хахад би таныг юу бодож байгааг бол мэдэхгүй. Тэгэхээр бидний хамгийн том харилцааны хэрэгсэл болох яриа буюу хэл ярианы хоцрогдол гэдэг зүйл ковидоос болоод илүү их болж ирсэн байгаа. Тэгэхээр хэл ярианы хоцрогдол нь үүснээс болоод доторх зүйлээ бид нар хоорондоо харилцаж чадахгүй байгаа байдал бол маш ихээр үүсэж байна. Нөгөө талаасаа хичээсэн ч гэсэн арга барилаа олохгүй байгаа байдлууд маш ихээр бий болж байгаа. Арга барил гэдэг нь юу вэ? Урд нь бид нар бол гараал одоо дэлгүүрт ороод айцсгүйгээр ярьдаг байсан бол ковидын дараах нөхцөл байдлаас харах юм бол хүүхдүүд маань илүү ийм танихгүй орчинд яаж орох, яаж дасан зохицох вэ гэдэг асуудалд өртөж байгаа гэсэн. За тэгээд үүнээсээ болоод сэтгэл зүйн хямралд орж байгаа. Энэ нь Монгол улсын хэмжээнд гэлтгүй дэлхийн хэмжээнд яригдсаар байгаа зүйл байгаа. Тэгээд дээрэс нь бидний хувьд юу вэ гэхээр урд нь бид нар одоо шинээр үүсэж байгаа энэ асуудлаас болоод эцэг эх болон багш нарын хоорондын харилцааны зөрүү гэдэг зүйлүүд гарч ирж байгаа. Ковидын өмнө бол одоо багш нар болон бусад хүмүүсүүд маань, томчууд маань хүүхдүүдтэй харилцах
гүүр байсан учраас хүүхдүүдийн өөрчлөлтүүдийг маш сайн мэдэрч явж байсан. Гэтэл одоо ямар асуудал үүсэж байгаа вэ гэхээр тэр 2 жил хаагдсанаас болоод хүүхдүүд маань багш нартай харилцах учраа олохгүй. Томчуудтайгаа яаж харилцах учраа мэдэхгүй. Энээс болоод хуучин арга барил буюу одоо нэг багш олон хүүхэдтэй харилцах гэдэг нөхцөл байдал маань өөрчлөгдөж эхэлж байгаа гэж хэлж болно. Одоо би хүүхд яаж байгаа вэ гэхээр заавал над дээр анхаарал тусгаач. Би энд хоцрогдсон байна уугүй байна уу хамаагүй надтай л нэгээр нь ингэж харилцаач гэдэг юм шинэ арга барил руу ороод эхэлцнийг хуучин багшийн арга барил маань үүнийг ойлгохгүйгээс болоод бас сургалтын нэг асуудалд бид нар бас орсоор ирж байна гэсэн үг. За тэгээд ирэхээр юу үүсэж байгаа вэ гэхээр нэгэнд харилцааны зөрүү үүссэн учраас итгэлцлийн зөрүү үүсэж байгаа. Томчууд биднэрт хүүхэд итгэх үү гэдэг асуулт. Хүүхдийн итгэлийг олж авахын тулд бид нар нэгэн төвшөнд орж иж ярих эсвэл одоо хуучин арга барилаасаа гараад нээлттэйгээр ярих шаардлага байдаг байсан бол одоо биднэрт итгэлцлийн зөрүүтэй байдал үүсэж байгаа. Тийм ч учраас одоогийн хүүхдүүд та бүхэн анзаараад харах юм бол сэтгэлийн хямрал нь өмнөх жилүүдийгээ бодвол илүү их өндөр. Тэгээд амиа хорлох эрсдэлтэй хүүхдүүд маш их болж байгаа. Гутралтай хүүхдүүд ч их болж байгаа. Энэ нь бид нарыг маш ихээр сэтгэл зовниулж байгаа нэг зүйл болж байгаа гэж хэлж болно. Жишээ нь би өдөрт 7 хоногт нэг 10 хүүхдэд зөвлөгөө өгдөг. 10 хүүхдэд зөвлөгөө өгөх процесс донд юу үүсдэг вэ гэдэг ингээд бид нар аваад үзэх юм бол түүний 8 нь үргэлж гутралтай тэгээд гэр бүл болон багш найз нөхдөөсөө Айсланд буюу өөрийгөө тусгаарласан хүүхдүүд байгаа. Яг ийм төрлийн хүүхдүүд хичнээн байна вэ гэд асуухаар манай ангийн миний хүрээллийн хүүхдүүд гэдэг хариултыг өгдөг. Ингээд бодохоор одоогийн харагдахгүй тухайн хүүхдүүд маань ярихгүй байгаа боловч цаана ямар их асуудлуудыг даван туулж байгаа вэ гэдгийг бид нар мэддэггүй өнгөрч иж бас болох юм байна гэдэг зүйлийг бодогдох болсон гэмээр юм уу? За тэгэхээр хүүхдийн одоо яг тулгараад байгаа асуудлуудыг бүгдээрээ авч үзэх юм бол дийлэнхдээ би энд 2 схемийг гаргацсан байгаа. Биднэрт харагддаг буюу гадаад хүчин зүйлтэй схем нь бол дээрх одоо дээдлийн хэсгийг гэж харж болно. Ковидоос хооших гэр бүл салалт бүр ихссэн. Яагаад гэхээр тэнд юу гэхээр сэтгэл зүйн асуудал биднэрт байсан байна буюу тэрийг анзаараагүй явснаас болоод томчууд бид нар өөрсдөө трауматай гэдгийг олж мэдснээс болоод харилцаан дээр маш их энэ траумагаа гаргах болсон. Тэр нь хүчирхийлэл хэлбэрээр гаргах болсон байх боломжтой болж байгаа. Тэгээд санхүүгийн буюу эдийн засгийн хямрал бид нарыг хүссэн үсээгүй нөмөрж байгаа учраас бид нар аль болох гадаад руу хүний нөөцөө алдчихж байгаа хэлбэр байгаа. Энэ бол одоо дэлхийн нийтэд тэр чигээрээ байгаа үзэгдэл гэж хэлж болно. Тэгэхээр ихэнх хүүхдүүд нэг бол ах эгчиндээ амьдрах, нэг бол өөрсдөө өөрх толгойлж амьдрах, нэг бол одоо өвөө эмээ дээрээ өсөх гэдэг асуудлууд үүсэж байгаа. Тэгэхээр энэ гадаад хүчин зүйл хүүхдүүдэд маань маш сарих одоо сэтгэл зүйн хувьд хямралыг үзүүлж байгаа нэг хүчин зүйл болж гэж хэлж болно. Дараагийнх нь зүйл нь юу вэ гэхээр үерхэл нөхөрлөлийн асуудал гэж байгаа. Үерхэл нөхөрлөлийн асуудлыг бүгдээрээ ингээд аваад харах юм бол нэгэнд харилцаагүй байсаар байгаа бид нар харилцаагаа яах учраа мэдэхгүй болцсон хүмүүсүүд чинь найз нөхөдтэй болно гэж яах вэ гэдгийг мэдэхгүй болсон. Тийм ч учраас ковидын дараа юу үүссэн бэ гэдээ үзэх юм бол дээрлэхэлт гэдэг асуудлууд эрс нэмэгдсэн байдал гарч ирж байгаа. Сургууль дээр нэгээ дээрлэх, бүлэглэх гэдэг асуудлууд их гарч ирж байгаа гэсэн. За энэ ч гэсэн бидний хүүхдийн сэтгэл зүйд траума үзүүлэх нэг хүчин зүйл болоод байгаамаа. За тэгээд хүчирхийллийг бол илүү хилээд хэрэггүй. Цахим орчим дахь ялгуурлан гадуурхалт бол одоо үерхэл нөхөрлөлийн харилцаатайгаа дагалдж байгаа нэг том асуудал байна. Цахим гэдэг нь бид нар бол одоо үерхэл нөхөрлөлийн энэ асуудлаас бол гадна буюу хараад мэдэж болох боловч цахим буюу энэ далд хэлбэрийг бол бид нар мэдэхгүй байгаа. Далд хэлбэрт ямар байдлаар гадуурхал явахыг бид нар мэдэхгүйгээс болоод тухайн хүүхэд damage яаж үүсэж байгааг нь бас мэдэхгүй. Та бүхэн анзаараад харвал Z болон Alpha generation-ийн хүүхдүүдийн мимик хөдөлгөөн багассан байна. Яагаад мимик хөдөлгөөн багассан бэ гэдээ аваад үзэх юм бол ихэнх мимикийг бид нар хаана хийж байгаа вэ гэхээр эможиг.
Тэгэхээр бид нар мимикгүй буюу амьд харилцааны гацалтанд бид нар орж ийнө гэдгийг харах нэг үнцэг бол энэ дээр байгаа. Чи хоолоо идсэн үү? Дотроо бол эможигоор yes гэж байгаа мó бид нар мэдэхгүй. Гэхдээ энэ бол нэг том асуудал болж ирж байгаа. За дараагийнх нь болохоор үе тэнгийнхний одоо харилцааны дарамтууд бас байгаа гэдээ ярьж байна те. За тэгвэл энэ дотоод нөөцүүд гэдээ гараад үзэх юм бол за бидний хувьд хамгийн том асуудал юу байгаа вэ гэхээр гар утасны хэрэглээ. Гар утасны хэрэглээ өөрөө донтолт руу оруулж байгаа. Донтолт гэдэг зүйл нэгэнт тархинд үүссэн бол дараагийн донтолт руу шилжихэд амар болдог. Тэгэхээр донтолтыг бид нар нэг зүйлийг тавтан хийгээд байна гэж харахаасаа илүү энэ яаж үүсээд байгаа юм болоо гэдгийг харуул зүгээр. Тэгэхээр ковидын үед огт гар утас болон дэлгэцийн хамааралгүй байсан гэх гэр бүл байна уу? Гараа өргөе. За тэгэхээр ингээд харах юм бол за та бүгд өөрсдөө гар утасны хэрэглээ хэрвээ огт одоо өдөрт 3 цаг ашигладаг гэдэг нь гараа өргөе. За ингээд эргэн тойрноо харах юм бол бид нар ч дэлгэцийн хамааралтай байгаа хүмүүс гэсэн. Тэгэхээр бид нарыг харж байгаа хүүхдүүд улам дэлгэцийн хамаарал руу хорт зуршил руу явах магадлал ихссэн гэсэн. За тэгээ сэтгэл готрол гэдэг нэгэнт гадагшаага харилцааны гацалттай байгаа хүүхдүүд өөрийгөө илэрхийлж чадахгүйгээсээ болоод өөрийн үнэлэмж байхгүй болж байгаа. Өөрийгөө хэрхэн таних вэ гэдэг асуудал ч үүсэж байгаа. Үүнээс үүдэлтэйгээр сэтгэл готрол явж байгаа, амиа орлолт байгаа, дэлгэцийн хамаарал байгаа, өөртөө итгэл буурсан байдал, зам толбын өөрчлөлт гэдэг энэ зөвхөн сэтгэл дотор явж байгаа зүйлүүд. Тэгээ эдгээрийг бид нар хянах боломж байдгүй гэвэл энэ дотоод үслийг хянах боломжгүй. Энэ бол цаашаага цар тахал мэт ингээд гар гараа бариад явж идэг зүйл. Тэгэхээр эхнийх бол бид нар бол дээдлийн хэсгийг бол за энэ бол ийм зүйл хүчин зүйл нөлөөлөд байна гэд мэдэх боломжтой байгаа бол доотлих бол боломжгүй байна гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхээр бидний хувьд одоогийн хүүхдүүдийг яах ёстой байдаг юм болоо? Одоогийн хүүхдүүдийн тархинд юу болоод байна вэ гэдгийг бүгдээр харъя. За тэгэхээр хүүхдийн анхны мэдрэмж гэдэг ингээд авах юм бол хүүхдийн хөгжил 0-6 наснд авах ингээд тархи нь бол 70-80% бүрдчихдэг гэж үздэг. Тэгвэл энийг яаж бүрдүүлдэг вэ гэдээ бүгдээрээ аваад үзье. За бүгдээрээ нэг жижигхэн дасгал хийгээд үзье. Бүгдээрээ босъё. За бүгдээрээ босоод эхний игнэний бүх хүмүүс гар гараа бариад ингээд алтлаад бие биентэйгээ ингээд гар гараа бариад нэг гинжин холбоос хий. Хоёр дахь игнээгээрээ бүгдээрээ гинжин холбоос хий. За гурав дахь игнээ бас гар гараа бариад гинжин холбоос хийлээ. За дөрөв дахь игнээ байна уу? За бүгдээрээ бие биентэйгээ гар гараа атгсан уу? За ингээд атгцсан байна. За бүгдээрээ явах хэлээр хамгийн одоо ингээд харах юм бол зүүн тал энэ тий. Тэгэхээр зүүн талын игнэнээс бүгдээрээ хөдөлгөөн буюу данс хөдөлгөөн явуулъя. За хамгийн зүүн талаас энэ хөдөлгөөнийг хийгээрэй. Зүүн талаас бусд нь байж гин. Тий. Зүүн талаас хийгээд наатахаа аваарай манайхаа. За ингээд хөдлөөд яваарай. За ирж шүү. Ирж гин. За энэ бол ингээд бидний хүүхдийн тархинд анхны мэдрэлийн эсээр холбогдохдоо ингэж бие биентэйгээ холболт үүсгэж үүсдэг зүйл гэсэн. Одоо ойлгогдож байна тий. Тэр та нар одоо чөлөөтэй хөдөлж явах үе дээрээ ингэж хөдөлж байна. За тэгвэл дараагийнх нь бүгдээрээ гар гараа дахиад барьчих. За бүгд айсан буюу бүгдээрээ мөрөө хавчаад маш бие барьсан байдал руу орцгоё. Айгаараа бүгдээрээ. За бүгдээрээ айцгаая. Гар гараа бариад ингээд гараа барина. Дөнгөж саяных шиг гар гараа хөтөлсөн байна. За одоо аагаараа бүгдээрээ ингээд чанга атгаараа бүгдээрээ айцсан байгаа шүү. За яасан бэ? За ингээд бүгдээрээ айцсан. За одоо манай зүүн талаас дахиад мэдээлэл явуулъя. Дахиад хөдлөөрэй. Айсан хөдөлгөөнөөрөө яваарай. За энэ юу вэ гэхээр айцтай, түгшүүртэй хүүхдээ та бүгдээ үнэхээр их баярлалаа. Ингээ бүгдээрээ энэ зүйлээ бүгдээрээ маш сайн хийлээ тий. Тэгэхээр энэгээр юу хэлэх гээд байсан бэ гэхээр тархины эс гэдэг зүйл маань хэрвээ чөлөөтэй хөдлөх юм бол мэдээллийг яаж ийн? Хурдтай дамжуулж байгааз
Ингээд дамжуулчихна. За айцсан, траумад байгаа, гутралт байгаа хүүхдийн тархины эс хэрвээ мэдээллийг авъя гэвэл яаж дамжуулахаар вэ? Далаац байна уу? Далаац байхгүй. Ингээд татгандсан байгаа юм чинь тэр чинь одоо яам гэсэн үг үү? Хүлээж авахгүй. Бүр ингээд тэр чигээр зогссон байдаг. Сая дөнгөж сая хөдөлгөөн явбаггүй баг мэдгүй өнгөрж байгаа. Юу лээ гэд ингээд өнгөрнө гэсэн. Тэгэхээр хүүхдийн тархийг амраах гэдэг нь ийм чухал. Ялангуяа 0-6 насны хүүхдийн тархи буюу энийг амраахсан байдлаа байлгах нь хамгийн чухал байд юм аа. Тэгжээ тэр хүүхэд энэ 70-80% бүрдүүлэх гээд байгаа ертөнцтэй танилцах гээд байгаа анхны мэдээллүүдийг маш сайн кодолдог. Тэгвэл энэ кодыг яг ингэсэн байдлаар нь бүгдээрээ авах бол яхаар вэ? Кодлолт байхгүй буюу долгион байхгүй. Ингээд дууссан. Юу болоод өнгөрсөн бүү мэд би мэдэхгүй. Хаснаач ойлгохгүй байна гэдэг зүйл. Тэгэхээр бүгдээрээ яах ёстой вэ гэд аваад үзэх. Энийг энэ бидний мэдрэлийн эсэ шүү дээ. Тэгэхээр ингээд бид нар харах юм бол энэ ууг нь мэдрэлийн эсүүд мэдээлэлээ маш сайн явуулах тусам холболтууд ихсээд улам ихсэж идэг. Ер нь бол хүүхдийн тарих анх одоо төрөхдөө юм чөлөөт радикалууд гэдэг шиг та ичиг ингээд тусдаа байж идэг гэсэн. Гэхдээ холболт хийгээд ирэхээр яаж вэ? Мэдээлэл дамжуулагч болж хувирдаг гэсэн. Тэгэхээр энэ мэдээлэл ингэж авдгаа гэдэг бүгдээрээ хараад үзье. Траумаагүй яаж хүүхдийг тэгээ бас нэг сонирхолтой юм энд дурдчихъя. Юу вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүн угаасаа ялгаатай юу? Маш ялгаатай тий. За тэгвэл ялгаатай хүмүүсийн тархи маань яагаад ялгаатай байдаг вэ гэдэг зүйлийг гаргах юм бол мэдээлэлээ дамжуулах сувгууд маань өөр юм аа. Эрэгтэй хүнийх бол ямар босоо хэлбэрт байгаа. Босоо хэлбэрт мэдээлэл дамжуулж байдаг. Тэгэхээр эрэгтэй хүнд аяг угаа гэх юм бол аягаа л угаадаг. Тэ? Эмэгтэй хүнийг аягаа угаа гэх юм бол бид нар хаачиж болж байна. За бүр хаашаа л хаашаа явж болно. Сэтгэл хөдлөл рүү ч явж болно. Үгүй бол өөр тишээж явж болно. Тэ? Би маргааш хүүхдээ янда энэ аягыг ингэндээ явдаг байхна. Тэгэхээр хэрвээ гацалт ороод ирэхээр юу үүсдэг вэ гэхээр бүх юм маань ингээд хөшинг байдал руу орно гэдгийг анхаараа. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг яах нь вэ? Бид нар ийм тархитай гэдгийг нь харж мэдээлэл дамжуулалт яаж явдаг вэ гэдгийг мэдрэх боломжтой гэсэн. За тэгвэл сэтгэл гэдэг гарч ирж байна. Сэтгэл судлал маш одоо чухал үүрэгтэй байдаг. Хүүхэд дөнгөж төрөхдөө хэдэн сэтгэл хөдлөлттэй байд юм бэ? Хэдэн бах уу? За ерөнхийдөө маш цөөхөн. 50 байхдаа унтдаг, таалагмжтай байвал инээ, тааламжгүй бол уйлна тийм үү? Энэ нь бид нар одоо хөгжих тусам буюу томрох тусмаа энэ сэтгэл хөдлөл идчихэдэг. Тэгвэл энэ сэтгэл хөдлөлийг хэн хийж идэг вэ гэдэг асуулт гарч байна. Энэ сэтгэл хөдлөлийг яг үнэндээ эцэг их бидний биеийн хилэмж кодолж идэг. Тэр кодыг яаж ойлгодог вэ гэхээр эрэгтэй хүүхэд бол өөрийнхөө генерашнаараа шууд хараад аавыгаа кодолж идэг. Эмэгтэй хүүхэд бол шууд ээжигээ хараад энэ хүний хөдөлгөөнийг би ингэж кодлох хэрэгтэй байна гэдгээр харж идэг. Тэгэхээр аав ээж чухал үүрэгтэй гэсэн үг. За тэгвэл манай дээр нэг сонирхолтой зүйл байсан нь юу вэ гэхээр сэтгэл хөдлөлийн талаарх яриа ингээд өрнүүлж хахад 5 настай хүүхдүүдээс бид нар ингэж асууж ирсэн. Чиний хувьд амьдралд юу зөв юу буруу вэ гэдэг асуултыг тавьж ирсэн. За яг ингээд асуух үед тухайн хүүхэд юу гэж хариулсан бэ гэхээр ингэж хариулжсэн. Нэг хүү байсан тэр хүү маань ингээ байнга гүйдэг. Тэгээ ингээ судал дээр өрдөс тогтдоггүй. Тэгээ бид нар ингээд ёс суртахууны нэг жоохон ч гэсэн юм ойлгуулъя да гэд. Хөөе чиний хувьд юу зөв юу буруу юм бэ? Чи нэг юм ойлгож гин үү гэд асуух гад үзэхэд тухайн хүүхэд юу гэж хэлсэн бэ гэхээр бодож ирсэн. За яг үнэндээ вэ штэ тий. Уурлаад байвал тэр бол буруу. Ээж баярлаад байвал энэ бол зөв юм шиг байлаа. Аав ээж хоёр баяртай байвал тэр бол зөв юм байлаа гэж хэлчихсэн баг. Тэгээд чи энэс нь юу гэж ойлгосон бэ гэд асуух үед би юу ойлгох ёстойсэн? Би хэрвээ аав намайг буруул гэсэн бол би буруул юм байна л гэж ойлгосон шүү дээ. Ээж намайг буруул гэсэн бол би тэгэл буруул юм байна гэж ойлгодог. Би өөрөө мэдэхгүй шүү дээ гэж хэлж байгаа. Энэ бол хүүхдийн хамгийн анхны юу ах нь вэ? Өөрийн мэдрэмжийгээ илэрхийлж байгаа онцөг байгаа. Тэгэхээр сэтгэл хөдлөл тэгвэл энэ дээр яадаг вэ гэдээ аваад үзвэл бидний эцэг эхчүүд бидний чи хөөе болохгүй бол битгий гэх болгонд тухайн хүүхэд яах нь вэ?
буруу юм байна. Сэтгэл хөдлөлийг би илэрхийлж болохгүй юм байна. Тэгээ би илэрхийлэхгүй байх юм бол сайн хүүхэд болох юм байна гэж бодоод сэтгэл хөдлөлөө түгждэг хэлбэрлүү шилждэг. За тэгээд ингээд түгжилт анханасаа хийгдсэн юм чинь код яах нь вэ? Явах уу? Явахгүй. Мэдээлэл явах уу? Явахгүй. Өөрийгөө тэгээ үнэлэх мүнлэх гэдэг дараагийн хөгжил яригдах нь уу? Яригдахгүй. Тэгэхээр бид нар юу вэ гэхээр аль болох хэрвээ хүүхэдтэй харилцах гэж байгаа бол маш тайвнаар харилцаж юмаа тайлбарлаж явах хэрэгтэй байдаг гэж үздэг. Хэрвээ бид нар хүсүүсээгүй амьд бодгал учраас юу вэ гэхээр сэтгэл хөдлөлөө бид нар контролдож чадахгүй. Чадахгүй. Нэгэнт бид нар дэлбэр нь уурална. Ууралж болно гэдгийг томчууд бид нар өөрсдөө одоо яах ёстой вэ? Үлгэрдэг ёстой буюу ууралжаад эргээд хүүхдээ харагддаг хэлбэрлүү байвал зүгээр ээ тийм аа. Нэгэнт бид нар уурыг зохицуулж чадахгүй учраас. Сэтгэл хөдлөлөө за та нар бүгд зохицуулдаг нь гараа өргөе. Сэтгэл хөдлөлөө бүгдээрээ хяндаг нь. За гараа өргөөрэй. Яаж хяндаг вэ? За ихэнхдээ яаж хяндаг вэ гэх юм та бүхэн зүгээр хэлий гэсэн бодлоо бүгдийг залгих. Мөн үү? Дуугаа байх. Silent гэдэг хэлбэрээр оршдог. Silent хэлбэр чинь одоо зөв юм уу гэдэг асуулт гарч ирж байна. Энэ зөв үү? Энэ нь өөрөө бас асар буруу механизм юм аа. Юу вэ гэхээр өөрийгөө илэрхийлэхгүй бай гэдгийг бид нар өөрсдөө хүндээ хилээд байна гэсэн. Хүүхдүүдтэй тэгж заагаад байна гэсэн. Тэгэхээр аль болох silent хэлбэрийг битгий гаргаа. Та амьд учраас аль болох тэрийгэ илэрхийл. Илэрхийлчихэд бид нар сайн муу бүгдийг хийж чадахгүй ч яах вэ гэхээр цааш нь бүгдээрээ энийг яах вэ? Нэгэнт бид нар тэр сэтгэл хөдлөлөө тэгж одоо өөрийгөө бас гэмтэх үйлдэл болгож хуурахгүй тулд илэрхийлсэн юм чинь аргадах нь байна, эсвэл тайлбарлах нь байна. Дөнгөж сая ийм болоод би ууралцсан шүү. Дөнгөж сая ийм болсон учраас би баярлцсан шүү гэдгийг илэрхийлж явах юм бол бидний хувьд аль болох трама багтаа хүүхэд үсгэж байна. Трама гэдэг зүйл ихэнхдээ юунаас болоод байгаа вэ гэхээр илэрхийлэмж байхгүйгээс л болоод үүсэж байгаа юм аа. Хүүхэд айцсан бол айцсан гэдгийг биднэрт хэлгэлтэй тий. Эсвэл надад онцгүй байна, би ууртай байна гэдгийг хэлгэлтэй. Тэгээ хэрвээ хэлэх юм бол энэ нь тэнцэнэ даймж болж тархийг ингэж цочруулсан байдал буюу ингэж хавцсан байдал руу орохгүй маа. Аль болох тэгэхээр чөлөөтэй байхын тулд илэрхийл гэдгийг бид нар дэмжих хэрэгтэй байгаа маа. Тэгээд дэмжихийн тулд юу вэ гэхээр томчууд бид нар өөрсдөө сэтгэл хөдлөлөө яах хэрэгтэй вэ? Илэрхийлж сураа. Илэрхийлчихэд муу одоо буруу буюу жоохон сөрөг илэрхийлсэн бол араас нь харагдчих имийн өгчөж чинь тий. Хит баярлсан бол яах нь вэ? Амар баярлсан учраас ингэсэн шүү гэдгийг хэлчих гэдэг зүйл гарч байна. Тэгэхээр хүүхэдтэй ажиллая гэж бодож байгаа бол манайхаа хүүхэд ердөөсөө үгийг кодолж авдаггүй. Хүүхэд үргэлж юуг кодолж авдаг вэ гэхээр биеийн хилэмжийг кодолж авдаг. Тийм болохоор аль болох өөрийнхөө биеийн хилэмжийг илэрхийл. Таны биеийн хилэмж хизээж худлаа ярихгүй. Жишээ нь та ууралцсан байгааг ээж яаж ууралсан бэ гэдгийг яаж мэдхэд амархан бэ гэхээр болоо. Аав яаж ууралсан бэ? Болоо. Энийг би уурлаагүй байна гэж хэлсэн ч ууралцсан байгааг хүүхэд мэднэ гэсэн. Тэгэхээр бидний хувьд ирээдүгээ одоо илүү нээлттэй, трама багтай, ад жаргалтай хүүхдийг өсгөн хүмүүжүүлээл гэж бодож ивэл бид нар өөрсдөөсөө эхэлье. Бид нар өөрсдөө сэтгэл хөдлөлөө илэрхийлж тэрийгэ зүгээр илэрхийлж сурахад хамаг гол одоо учир нь байгаа юм байна гэдгийг та бүгдд хэлхийг хүслээ. Тэгээд баярлаа. За. Баярлалаа. Хүүхдийн сэтгэл зүйч, Ulaanbaatar сэтгэл судлалын хүрээлэнгийн захирал Баттай профессор танд баярлалаа. Ингээд дараагийн нэлтгэгч та бүхнийхээ өмнө хүрэх гэж байна. За өнөөдрийн 6 дахь нэлтгэгч BayARTai хөтөлбөрийн зөвлөх клиник сэтгэл засалч гэр бүл анхаарлын төвд байгууллагын захирал Баттай хонгор жил таныг тайснаа хүндэтгэж байна. Мөргөлтүүд сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах сэдвээр та бүхэндээ дараагийн хэлхийг хүргэх болно.
За бүгдээрэнд нь өдрийн мэнд хүргэе. За нэг танхимд бас ийм олон мэрэгчлэнүүдтэйгээ уулзахад баяртай байна. За тэгээд өнөөдөр миний ярих сэдэв маа за мэрэгчлэнүүд одоо өөрсдийнхөө сэтгэл зүйд хэрхэн анхаарах ёстой юм бэ гэдэгтэй холбоотой ийм одоо мэдээлэл байгаа. За тэгээд ямар ч байсан одоо танилцуулга явахаас өмнө та нартай нэг юм жокер ихтэй гэж бодлоо л доо. Тэр юу вэ гэхээр нэг юм фейсбુક дээр заримдаа ингээд нэг юм сэтгэл зүйчдийг нэг жоохон дап болсон ч юм уу нэг тиймэрхүү өгнүүд байдаг шүү дээ тий. Тэглийг ингээ хараа явж байхад ийм нэг одоо жок гэдэгтэй сэтгэл зүйчдэр очоо юмаа ирсэн чинь өөдөө сэтгэл зүйч нь баг хямраад тэгээ уйлаад би сүүлд нөгөө тийч ингээ тайвшруулах шаардлагатай болсон гэд. За энэ жокийг сонсохоор та нарт яг юу гэж санагдчихэв? За бүгдээрээ бас дор бүрнээ бодоод энэ талаар хариулах баха гэж бодож байна тийм ээ. За тэгэхээр аль гэсэн мөлөө? IT жоохон муу байгаа гэж аль нь юм болоо? За тэгэхээр энэ дээр ингэсэн байна тийм ээ. Хүүхдийн сэтгэл хөдлөлийн хөгжил ямагт одоо ихтэй холбоотой явагддаг. За тэгээд эхийн харилцаа хандлага хүүхдийн дотоод ертөнцийг тодорхойлж сэтгэл хөдлөлийн хөгжилд нөлөөлдөг гэж Winnicott хэлсэн байна. За Winnicott маань өөрөө болохоор хүүхдийн эмч хүн байсан. За тэгээд одоо няра хүүхэд болон эхчүүдтэй, эцэг эхчүүдтэй ажилласан яг энэ туршлага дээр үндэслээд анх ямар санааг одоо гаргаж ирсэн бэ гэхээр хүүхдийн зөвхөн биологийн буюу бие махбодын хөгжил одоо чухал биш юм байна. Харин сэтгэл зүйн хөгжил буюу нийгмийн хөгжил чухал. Энэ нь болохоор их үрийн харилцаанд үүсдэг юм гэдэг санааг бол гаргаж ирсэн байгаа тийм ээ. За тэгэхээр маш одоо чухал хувь нэмэр оруулсан одоо психоаналист байгаа гэдгийг бид нар мэдж байгаа. За тэгээд сэтгэл зүйч ба үйлчлүүлэгчийн харилцаа бол яг л их үрийн харилцаатай адилхан юм а гэж жишиж авч үздэг байгаа. За тэгэхээр энэ одоо харилцаа маань өөрөө зөвхөн ухамсарын төвшөнд төдийгүй ухамсаргүй төвшөнд явагддаг юм а гэж хэлсэн байгаа тийм ээ. За тэгээд сүүлийн үед за 1900 оноос хойш ер нь бол тархи судлалын шинжилгээ ухаанаар хүүхдийн баруун тархины хөгжил одоо урьдчилж явагддаг юм а. Энэ нь болохоор эхний одоо 0-оос 3 нас. За сүүлийн үед бол бүр одоо жирэмсэн байх үеэс эхлүүлээд тухайн хүүхдийн тархины хөгжил явагддаг. За ялангуяа амигдала буюу айц одоо айцыг мэдрээд одоо хариу үйлддэг. Аюулгүй одоо гэдэг мэдрэмжийг авахын тулд үүнээс одоо зайлсхийдэг энэ тархины хэсэг маань аль одоо жирэмсэн байхад үүсдэгэ гэж үздэг тийм ээ. За тэгвэл ерөөсөө их үрийн харилцаа нь яг энэ одоо 0-оос 3 наснд одоо явагддаг. Энэ маань өөрөө ухамсаргүй үе гэж явдаг тийм ээ. Адилхан яах нь сэтгэл зүйч болон үйлчлүүлэгчийн харилцаа маань өөрөө бас ухамсаргүй төвшөнд явагдаж байдаг юм а гэж. За тэгэхээр ухамсаргүй төвшөнд гэд тэгэхээр ямар одоо зүйлийг бид нар хийж байгаа вэ гэхээр нүүр царайны хувирал тийм ээ. За дуу хоолойны өнгө за бэлэг тэнгээр дамжуулаад. Тэгэхээр хэл ярианы хөгжил буюу за зүүн тархины хөгжил бол хүүхдийн нэг 2 наснаас ч гэдэг юм уу эхэлж бол явагддаг тийм ээ. За тэрнээс урьдаад ерөөсөө их үрийн харилцаа маань яг ялангуяа нүүр царайны хувирал одоо болон одоо дуу хоолойны өнгө за хүрэл за бэлэг тэнгээр дамжуулан явагддаг юм а гэдэгтэй бол адилхан тийм ээ. Тэгэхээр үйлчлүүлэгч маань ч гэсэндээ яадаг вэ гэхээр одоо зарим тохиолдолд зүгээр ингээд тэмдэглэл хөтлөхөд хавцтай бид нар өрөөнд орох үед аль хэдийн бит хоёрын хооронд ухамсаргүй төвшөнд харилцаа үүсэт эхэлдэг. Тэрийг одоо сэтгэл зүйчид маань анхаардаггүй заримдаа. Өөрөөр хэлбэл өөрийг нь одоо маш их одоо үл хайхарч исэн ч юм уу өөрийнх нь одоо нүүр царайлуу төдийлөө одоо хардггүй тийм одоо гэр бүлийн орчинд өссөн одоо үйлчлүүлэгч байлаа гэж ботход зүгээр л бид нэр тэмдэглэл бичих нь тэр одоо үйлчлүүлэгчийг үл хайхарж байгаа гэдэг мэдрэмжийг төрүүлж идэг. За тэрнээс болоод юмаа ярьдаггүй.
одоо суучдаг ч гэдэг юм уу тий. Тэгэхээр за таны хувьд тийм ээ яг ингээд ярихад одоо тий ямар нэгэн одоо саад байх шиг байна гэдгийгүүд тэгэл сэтгэл зүйчдэр очингууд л нэг бал цаас барайл орж ирдгийн гэд те. За энэ нь яг танд ямар утгыг илэрхийлж байна вэ? Тэгэл намайг нэг хайхрахгүй байгаа юм шиг санагддаг ч гэдэм үү те. Тэгэхээр энэ маань бид нар зүгээр л үгээрээ тухайн үйлчлүүлэгчтэй харилцаас өмнө өгөн бос хилэмжээр аль хэдийнэ бит хоёрын хооронд тэр харилцаа ухамсаргүйн төвшөнд үүссэн байд юм аа. За энийг бид нар маш сайн гярхаа анзаараад сэтгэл зүйн одоо зөвлөгөө засал хийж байгаа хүмүүс яг зөвөөр шийдвэрлэх нь маш чухал байдаг тийм. Тэгэхээр сэтгэл зүйч бидний яг үүрэг роль юу байдаг вэ гэхээр за энэ дээр нөгөө хэлсэн байдаг. Болбигийн гаргаж ирсэн нөгөө түрүүн бас ярьжсэн те secure base гэдэг юм ойлголт гэдэг. За энийг болохоор монгол хэл дээр болохоор орчуулахдаа аюулгүй баазыг орчуулсан байгаа. За энэ маань болохоор тухайн одоо хүүхэд юм уу за үйлчлүүлэгч тийм ээ эргэн тойрноо судалж бие хүн болж тусгаар бие хүн юм а гэдэг хөгжил энэ аюулгүй бааз гэдэг мэдрэмжийг эхийн зүгээс гэдэг юм уу за сэтгэл зүйчийн зүгээс төрүүлж байж сэтгэл хөдлөлийн хөгжил, бие хүний хөгжил гэдэг зүйл чинь явагддээ шүү гэдэг юм санаа байгаа тийм ээ. За хоёрт нь болохоор Mary Ann Swartz-ийн гаргаж ирсэн одоо safe haven гэдэг үг гэдэг англи дээр. Энэ маань өөрөө аюулгүй хорогдох газар гэж байгаа. Тухайн хүүхэд стресстэй одоо айцтай, стресс маань өөрөө айц гэсэн үг шүү дээ. Стресстэй, айцтай, түгшүүртэй байх үед өөрийг нь гисэн ойр дотныг хүнлүүгээ үргэлж хандаж идэг, очиж байдаг. Тэр үед ойр тойрных нь хүн буюу их нь эсвэл одоо эмээ нэд юм уу, өвөө нэд юм, аав нэд юм уу те хин байдаг. Тэр хүн дээрээ очиж аюулгүй гэдэг тэр мэдрэмжийг авах үедээ буцаад эргэн тойрноо судалдаг. Буцаад нийгэмд одоо тасан зогцож амьдрах альва хямрал одоо хэцүү үйл явдлыг даван туулах гол их суралж нь байд юм аа. Тэгэхээр сэтгэл зүйч хүний гол үүрэг маань өөрөө тухайн үйлчлүүлэгчд яах нь тэр нөгөө аюулгүй энэ хорогдох газар аюулгүй бааз гэдэг мэдрэмжийг төрүүлэх нь маш чухал байд юм аа. Энэ нь бид нар өвгөн харилцаа үүсгэхээс бүр урьдчилж аль хэдийн эхэлдэг зүйл юм аа гэсэн үг. За тэгэхээр дараагийн нэг юм ойлголт байдаг. Сэтгэл зүйч маань өөрөө сэтгэл хөдлөлийг тогтоон барьж гэдэг ийм ойлголт байдаг. Тэгэхээр контейнер гэдэг энэ үг байдаг. Баян гэд бас алдартай сэтгэл засалчийн гаргаж ирсэн нэр юм байна. Үйлчлүүлэгч ямар ч сэтгэл хөдлөл илэрхийлсэн тэрийг нь сэтгэл зүйч тогтоон барих ёстой. Яаж бид нар тогтоон барих вэ гэхээр одоо үйлчлүүлэгчийн бид нар ямар ч одоо тэ хэцүү үйл явдал ярьж байх үед үйлчлүүлэгчрээ бид нар хандж явах хэвээр нүүр царайгаараа дуу хоолойныхоо өнгөөрч гэдэг юм уу те. За мөн одоо яг тогтоон барьж байгаа нэг тогтоон барихгүй байгаа нэг үйл явдал юу болдог вэ гэхээр за үйлчлүүлэгч маш хэцүү зүйл яриад уйллаа гэж ботход заримдаа сэтгэл зүйчүүд нь салфитыг аваад өгчдөг. Тэгэхээр салфитыг авч өгж байгаа нь та тэр үйлчлүүлэгчид ямар мессежийг өгөх вэ? Уучлаарай, таны одоо уйлж байгаа чинь надад айгүй тухгүй байна. Та уйлахаа болчих болох уу гэдэг мэдрэмжийг өгч байгаа. Эсвэргээрээ та тэр хүний сэтгэл хөдлөлийг тогтоон барьж чадахгүй байна гэдэг мэдрэмжийг авангууд үйлчлүүлэгч шууд хаагдаад сэтгэл хөдлөлөө илэрхийлж чадхаа болчих. Таныг чадахгүй байна. Миний сэтгэл хөдлөлийг тогтоон барьж чадахгүй байна. Эргэн тойронд нь аав ээж за одоо юу гэдэг найз нөхөд те тэр хүмүүс нь ч гэсэндээ чи багаас нь те уйлж болохгүй. Чи хүчтэй байх ёстой. Ийм юм дээр уйлаад тахта яад ингээд тийм одоо хандлага тогтцсон хүн сэтгэл зүйчдэр ирсэн чинь сэтгэл зүйчин зүгээр л тэр үйлдэлээрээ яг нөгөө эргэн тойронд байгаа хүмүүстэй адилхан ситуацийг үүсгэжтэй. Уучлаарай. Та сэтгэл зүйч тийм ээ. За тэгээд яг зарим үед үйлчлүүлэгч орж ирээд чимээгөө суучдаг. За чимээгөө суугаад эхлэнгүү сэтгэл зүйч нь ингээл тухгүй тал. За энэ хүнийг одоо яаж яриулах вэ? Энэ хүнийг одоо би яриулахгүй л бол би айгүй муу сэтгэл зүйч болох гээд байна гэд өөрөө эхэлж яриагаа өдөөл. Тэнгүүтээ зарим тохиолдолд яадаг вэ гэхээр үйлчлүүлэгч ярихгүй болоод ирэнгүүт өөрөө яриад эхэлдэг. Өөрөө ярихдаа өөрөө би хаан сургууль төгссөн, би ямар зэрэг эзэмссэн, би ямар туршлагатай вэ, би юунд дуртай вэ гэд нөгөө нэг цаг чинь үйлчлүүлэгчийн цаг биш,
сэтгэл зүйчийн цаг болоод хувирчдаг. Энэ тохиолдолд та үйлчлүүлэгчд тэр чимээгүй байх орон зай өгөхгүй байснараа та тэр хүний чимээгүй байх тэр сэтгэл хөдлөлийг тогтоон барьж чадахгүй байна гэдгийг л илэрхийлж байгаа юм. Бүтэн нэг цаг таны өмнө чимээгүй суух үед танд яг ямар мэдрэмж төрв? Та өөрийгөө анзаарч өөрийнхөө сэтгэл хөдлөлтөөр ажиллахгүй бол энэ үр нөлөөтэй үйлчлэгээ болж чадахгүй гэсэн. За тэгээд заримдаа сэтгэл зүйчид яадаг вэ гэхээр нөгөө үйлчлүүлэгчээ хит их одоо урамшуулаад магтаал сайшаагаал. Өстө чи мундаг шүү, чи лаг шүү. Чи өстө тэ үнэхээр чадчих шүү гээл тэ. Тэнгүүт энэ маань бас л яах нь нөгөө үйлчлүүлэгчийн яг тухайн одоо сэтгэл хөдлөлийг тогтоон барьж байгаа бас хэлбэр бол чадахгүй. Энэ засал биш. Эсвэргээр улам илүү нөгөөтгөнд аймжрах тэр одоо боломжийг олгоо авчдаг гэж тийм ээ. За тэгээд эсвэл сэтгэл зүйч нь аль сэдвийг ярихаас зайлсхийгээд байдаг. Яагаад тэр зүйлийн талаар ярих үед нь та зайлсхийгээд байгаа? Магадгүй өөрийнх нь одоо тухгүй байдаг сэдвийн талаар үйлчлүүлэгч яриад эхлэнгүүт за хоёлоо нэг арай жоохон өөр тийшээгээ яриад ач гэдэг юм. Яриаг нь өөр тийшээгээ чиглэл. За ингээд ирэхээр уг нь бол ерөөсөө сэтгэл засал маань 100% үйлчлүүлэгч юу ярина уу тэрнээр төвлөрж явах хэрэгтэй. Хизээч сэтгэл зүйч юу ярихыг хүсэж байна, юу зөвлөх вэ гэдэг дээр төвлөрдөггүй. За ингээд энэ үйлчилгээ маань мэрэгжлийн бус үйлчилгээ болоо явчихдаг гэсэн. За тэгэхээр анх тийм ээ Фройд 1910 онд энэ counter transference гэдэг нэр томьёо гаргаж ирсэн байна. Counter transference гэдэг энэ ойлголт нь болохоор ямар одоо зүйл гэдэг вэ гэхээр үйлчлүүлэгчийн ухамсарлагдаагүй мэдрэмж сэтгэл зүйчид мэдрэгдэх үед эсрэг шилжүүлэлт үүсдэг ба сэтгэл зүйч үүнийг анзаарч шийдвэрлэх ёстой гэдэг ойлголт. Тэгэхээр яах нь одоо жишээлбэл би нэг жишээ ярил л да. Дийлэгтэй сэтгэл зүй төвүүдэд одоо үйлчлүүлэгч уцаар ярихдаа ингэж асуудаг. За наад сэтгэл зүйч ер нь хэдэн насны хүү юм бэ гээл. За 30 нилээн гарсан да гээл те. Өөрөөр хэлбэл одоо юу гэдэг эсвэл наад сэтгэл зүйч хүнтэй суусан юм уу? Хүүхэд гаргасан юм уу? Хэдэн жилийн туршлагатай гэл одоо ингээл таны талаар сэтгэл зүйчийн талаар маш их асууж байгаа л орж ирээл та тэр хүнтэй уулзахад сэтгэл зүйчид ямар мэдрэмж төрөх вэ? За намайг ер нь бол энэ хүн нэх одоо хүлээн зөвшөөрөхгүй байна да, хүлээн авахгүй байна да ч гэдэг юм уу, намайг сорж гинэ гэдэг байдлаар хэрвээ хандаал эхлэх юм бол зөвлөгөө эсэргээрээ үйлчлүүлэгч төвтэй биш, сэтгэл зүйч төвтэй болоо явчих. За энэ хүн одоо үйлчлүүлэгч намаа юу гэж бодож байгаа бол намайг одоо жоохон гэж бодож байгаа бол тий. За эсвэл одоо юу гэдэг одоо нийтлэг жишээлбэл одоо настай үйлчлүүлэгчдийн хувьд зөвлөгөөнөөр ирлээ гэж ботход сэтгэл зүйчийг хараад шууд нөгөө үл ухамсаргүй одоо тэр сэтгэл хөдлөлийн холбоо үүсэл ирэнгүүт за өөрөө нэг л айгу жаахан хөвчийг харагдаад байна яах вэ гэдэг юм те. Тэгэл энэ үед одоо сэтгэл зүйчд хэрвээ таагүй тухгүй мэдрэмж төрж байгаа бол таны доторх нөгөө үл ухамсарлаагүй тэр одоо хүлээн зөвшөөрөл магадгүй асуудал үүсэж байна гэсэн. Энэ тохиолдолд та яаж зөвөөр шийдвэрлэх ёстой вэ тийм ээ? Энийг зөвөөр шийдвэрлэхгүй бол эргээд бид нэр үйлчлүүлэгчид өр нөлөөтэй зөвлөгөө өгч чаддгүй. За мэдээж сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүст мэрэгчлэнүүдэд тийм ээ ганц дүрэн байдаг. Энэ юу вэ гэхээр гим хор бүү учрал үйлчлүүлэгчийн одоо тухайн нөхцөл байдлаас бид нар улам дордуулах ч юм уу тийм нөхцөлийг бид нар үүсэхгүй байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар яаж одоо тухайн үйлчлүүлэгчид гим хор учруулахгүй байх вэ гэхээр энэ тухайн ярьж байгаа асуудал яг миний дотор болоод байгаа асуудал байна гэдгийг олоод хэрвээ шийдвэрлэж чадах юм бол яах нь үйлчлүүлэгчийн асуудал дээр бид илүү төвлөрч тэрийг илүү яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр анхаарлаа хандуулж чад. Хэрвээ үйлчлүүлэгч маш хэцүү таагүй таны амьдралд босонтой ижлэхэн зүйлийг яриад та уйлж байх юм бол энэ уйлж байгаа нулимс миний яг өөрийн тэр доторх
ижилхэн төстэй үйл явдлаас болж би уйлж гин үү? Үйлчлүүлэх гэж уйлж гин үү гэдгийг тийм ээ. За тэгээд тийм учраас бид нар яах вэ гэхээр хэлцүүч өөрөө зөвлөгөөнд хамрагдах нь маш чухал гэдэг. Тэгэхээр өөрөө зөвлөгөөнд явах ач холбогдол нь юу байдаг вэ гэхээр counter transference-ийг саяны одоо эсрэг шилжүүлэлтийг анзаарах тийм ээ. За тэгээд энийг одоо шийдвэрлэх мөн үр нөлөөтэй үйлчлэгээ үзүүлэхэд чухал байдаг. За тэгээд би гол уг нь жишээ ярих гэжсэн чинь юу маань нилээ цаг маань бас нилээ яваад байна тийм ээ. За одоо бидний хилдгээр үздгээр тийм ээ одоо сэтгэл судлалын загалмаас эцэг одоо юу гэдэг юм Фройд ч гэдэг юм уу. За энэ хүмүүсийн хувьд бол зөвхөн тэр үйлчлүүлэгчтэй уулзаа тэр онлыг одоо гаргаж ирээд ч гэдэг юм уу тэр туршлагаас гадна өөрөө сэтгэл засалд явах одоо шаардлага тулгардаг байсан. Тэр нь бол маш их цагийг маш бага биш маш их цагийг явдаг байсан. За Harry Gantrip гэдэг нэгэн сэтгэл засалж байгаа. Объект харилцааны онолыг үүсгэн байгаас. Harry Gantrip-ийн хувьд болохоор одоо өөрөө сэтгэл засалд явсан туршлага маш нээлттэйгээр бичсэн байдаг. За Harry Gantrip-ийн хувьд яасан бэ гэхээр Winnicott дээр 1 жилийн дотор 150 цагийн сэтгэл засалд хамрагдсан. 1 жилийн дотор 1000 сэтгэл засал Fairbairn дээр явсан гэдэг. Энэ хоёр дээр явсан туршлага хуваалцдаг. За тэгээд өөрөө юу гэж хэлсэн бэхээр энэ хоёр дээр олон жилийн хугацаанд сэтгэл засалд явсан ч гэсэндээ би 70 нас хүртлээр сэтгэл заслын эмчилгээнд хамрагдсан ч миний тэр багтаа авсан траума буюу гэмтэл бүрэн сайжраагүй гэж хэлсэн. Тэгэхээр тухайн одоо Harry Gantrip-ийн хувьд өөрөө 3.5 настай байх үедээ яасан бэ гэхээр дүүн одоо нас орчихсан. За тэрнээсээ болоод траумад ороод яаж одоо тэг нөлөөсөн бэ? Тэгээд мөн одоо Fairbairn, Winnicott хоёулаа хэлсэн гэж. Бид нар яагаад сэтгэл засалж болдог вэ гэхээр бид нар ямар ч асуудалгүй учраас биш. Бид нар асуудал тулгарч байгаа учраас бид нар өөрөө өөрсдийнхөө асуудлыг шийдвэрлээ зогсохгүй үйлчлүүлэгчийн асуудлыг шийдчихэж бид нар сайн одоо терапист болд юм аа. Тэгэхээр бид нар одоо хувьдаа сэтгэл заслын эмчилгээнд явхаас ерөөсөө санаа зовох шаардлагагүй. Энд харин ч бид нар нээлттэй байх ёстой шүү гэдгийг тийм ээ хэлхийг хүс юм аа. За тэгээд дараагийн нэгэн зүйл болохоор supervision гэдэг зүйл байгаа. Supervision гэдэг маань хувийн одоо терапигаас ялгаатай. Энэ маань өөрөөсөө туршлага болон мэдлийн хувьд илүү одоо олон насыг илээсэн хүнээс яг мэрэгжлийн тал дээр supervision буюу мэрэгжлийн чиглүүлгийг авах хэлж байгаа. За энэ маань байж иж яах нь бид нар бас үр нөлөөтэй үйлчлэгийг үзүүлж чадна гэсэн. За би удахгүй дуусгах чинь. За тэгээд бид нар яг үйлчлүүлэгчтэй тэр аюулгүй тэр одоо холбоо буюу сэтгэлийн ойр дотн байдал энэгшлийг үүсгэх гээд байгаа шүү дээ. Энэ одоо байдлыг үүсгэснээр тухайн үйлчлүүлэгч өөрөө өөрийгөө ухамсарлаж ойлгох, эмпати чадвар суралцах, үйлдэлээ хянах, тийм ээ, өөрийгөө сэтэлжүүлэх, нийгэмд хувь нэмрээ оруулдаг гишүүн болдог. Тэгэхээр энэ бол бидний эцсийн зорилго. Бид нар ямар ч үйлчлүүлэгчтэй ажиллаж байна, эцсийн зорилго яах нь вэ? Энэ, тийм ээ. За тэгээд Winnicott-ийн хамгийн сүүлийн одоо хэлэх үг маань юу вэ гэхээр та хангалттай сайн терапист байх нь л хангалттай. Өөрөөр хэлбэл энэ нь одоо хүүхдийг амьдралын нухчаанд гүн хямрал оруулахгүй байхад тусалдаг. Тэгэхээр бид нар хангалттай сайн терапист сэтгэл зүйч байх нь тухайн үйлчлүүлэгч амьдралын нухчаанд гүн хямралд орохгүй байхад туслах болно. За анхаарлаа хандуулсан баярлалаа. За баярлалаа танд. За өнөөдрийн 6 дахь хэлтгэлийг та бүхэнд хүргэлээ. Мэргэжилтний сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах гэсэн сэдвийн хүрээнд хэлтгэлийг өөртөө хөтөлбөрийн зөвлөх клиник сэтгэл засалж гэр бүл анхаарлын төв байгууллагын захирал хадагтай хонгор зүйл хүргэлээ. За одоо дараагийн хэлтгэлийг бүгдээрээ хүлээн авцгаая. Дараагийн хэлтгэлийг нэгцээсний байгууллагын хүүхдийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч ноён Ulaanbaatar Кваси Конлан хүргэх болно. За хүүхэд бүрийн амьдралыг хамгийн сайхнаар эхлүүлэх нь сэдвийн хүрээнд та бүхэндээ хэлтгэлээ төлөвлөх гэж байна.
good. Okay, thank you very much. Sorry, I should be here in the morning, but I was in the western side of the country and just coming. За бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээ намайг энд дурсан та бүхэнд баярлалаа. Би өглөө ирж чадаагүй дуушлаарай. Өглөө би Баруун аймагт ажиллаж байгаа дөнгөж сая онгоцноос буугаад энд ирлээ. So Semano. Сайн байцгаана уу? Semasno. Tanya Isano. Okay, good. So just want to thank Christina Nobel Foundation and also the Mongolia Association of Psychologists and also what do you call it? Lifeline organization to organize this international conference. За юуны өмнө өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа Кристина Нобелийн хүүхдийн сан Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэг Lifelines гэсэн энэ байгууллагын хамт олон зохион байгуулагчид та бүхэн талархад илэрхийлье. So this conference is one of the best I've attended already since the beginning of the year. So because there are two main issues around this conference. Биний одоо энэ жилд оролцсон өөрийн энэ одоо ямар нэгэн хурал зөвлөгөөнүүдээс хамгийн чухал нь болж байна. Энийг би хоёр зүйлээр хэлье. The first one is talking about children trauma, which is very important that we need to address after COVID-19. COVID-19 энэ одоо цар тахлын дараа хүүхдийн одоо сэтгэл зүйд гарч буй өөрчлөлт энэний талаар ярьж байгаа нь бол маш чухал байна нэгдүгээрт. And then the second one is one of my colleagues used to say, if you want to change the story of the children, you need to change the beginning. Хоёр дахь зүйл нь юу вэ гэхээр миний нэг хамтран ажилчийн хэлсэн үг байдаг. Ямар нэгэн одоо түүхийг өөрчлөе гэх юм бол эхнээс нь л өөрчил гэж хэлсэн байдаг. Which is very important. If you don't change the beginning, you don't have a good neighborhood, if you don't have a good childhood, you don't have a good parenting for the children, you are going to have many children in the street. Бид нар эхнээс нь л түүхийг өөрчилж чадахгүй, бид нар сайн хүүхдийг төсгөж чадахгүй, сайн хуршиж байхгүй, сайн нийгмийг бүтээж чадахгүй. Тэгэхээр бүх зүйл маань одоо хөсөө хүлээсэн шиг тийм зүйл рүү очихгүй. Тийм учраас бүх зүйлийн чухал нь ихэнд байх ёстой. And then I realized during all the presentation that many things come up, which is very important to address after COVID-19. The first one is anxiety, basically. Many people with anxiety. The second one is depression. Bullying is coming more often. Grooming. Би одоо өнөөдрийн саяны ярьсан ихтгэлүүлээс сонсож байхад энэ гурван зүйл хамгийн чухал нь одоо COVID-19 цар тахлын дараах айдсын тухай ярьж байна. Хоёрдугаарт нь бол депрессийн тухай, гуравдугаарт нь болохоор үеийнхнийхэн бие биенийгээ дээрлэх тухай, үеийнхний дээрлэхтийн тухай энэ асуудлуудыг хөндөж ярьж байгаа нь одоо маш чухал байна. So grooming and also isolation. Many people become more and more isolated. Want to make focus on their own family, their own issues. Тэгээд саяны энэ зүйлүүд бол мэдээж ковид цар тахлын дараах өсөн нэмэгдэж байгаагаас төдийгүй мөн олон айл, өрх, гэр бүл, хүмүүс, хүүхдүүд өөрийгөө хүрээлэн буй орчноос нийгмээс тусгаарлаж байна. So my presentation today, my point today is to tell you that the best start in life for the children is very important. How we can help each of the children to start well in life is very important because not only on the psychological aspect, but many other aspects that we don't talk about. For example, the good nutrition, which is help a lot for the brain development. We don't talk about the good environment that we don't talk about. Би өнөөдрийн миний ярих одоо энд хийх танилцуулга юу вэ гэхээр хүүхэд бүрэн амьдралын сайн сайхан эхэлтэй байх ёстой. Энэ нь зөвхөн хүүхдийн сэтгэл зүйн талаасаа, сэтгцийн эрүүдмийн талаасаа гэхээсээ илүү бүх талаар, ялангуяа хоол тэжээ, шим тэжээлийн талаас, хоол хүнсний талаас ч гэсэн амьдралын эхлэл нь сайхан байх учиртай. Okay. So okay. You should put in the direction here. Okay, so it's very important to talk about those because those contribute as well for the brain of the children, the development of the brain of the children, and also make sure that some of the issues that we are talking about, anxiety, depression, can be solved by some of the nutrient issues. That not only we need to do therapy to address those issues. So the good food, the good nutrition, the good parenting play a huge role for the better start of the children. Хүүхдийн амьдрал сайн сайхан амьдралын сайн сайхан эхлэл бол мэдээ саяны өмнөхийн илтгэгч нарын ярьсан тархины хөгжил,
сэтгцийн хөгжил энэ талаасаа байхаасаа гадна хүүхдийн одоо тийм ээ хоол ундтай байх, одоо өмсөж зүүх, хувц сониртой байх энэ бүхэн бол амьдралын одоо чухал эхлэл нь байх учиртай. Many people have talked already about the brain development, but I just want to put one point very important, which is 1,000 days of the life of the children, where most of the teen in the development of children develop. Хүмүүс тийм ээ өмнө хэлхэгчид ярьсан ер нь олон хүмүүс одоо сүүлийн үед бол их ярьж байгаа тархины хөгжлийн тухай тэр дундаа бага насны хүүхдийн тархины хөгжил чухлаа гэдэг. Би бод амьдралын эхний 1000 хоногийн хөгжлийг онцлон хэлмээр байна. And the previous presentation was about how the brain developed very quickly. The trillion of neurons are connected and moving and shaking. And you have seen the exercise that you had already that demonstrate how the brain functions as well. Өмнөх хэлхэгч маань тэртээ тэргүй тийм ээ хүүхэд ихээс мэдлж байгаа тэр үеэс хичнээн тэр бүм их найд одоо мэдрэлийн эс холбоос байдаг тухай ярьсан. Тэгэхээр би энэ дээр бас тэрийг одоо давтаж хэлмээргүй байна. So we can see in this graph already that by age of 5, 90% of the brain is already developed. So if you don't do anything between 0 to 5, and also in the womb of the mom, if you don't do anything, have a good nutrient of the pregnant woman, we are totally losing the brain development of the children as well. За энэ дээр харагдж байгаа графиктээс ингээ харах юм бол 5 нас хүүхэд хүрэхэд тархины хөгжлийн 50%, 80% нь бол бүрэлдсэн байдаг. Энэ хугацаанд нь бид нэр хүүхдэд хэрэгтэй шим тэжээлч гэдэг юм уу тэр хэрэгтэй дэмжлэг үйлчилгээг үзүүлж чадахгүй магадгүй их тийм ээ жирэмсэн байх хугацаа ургийн хөгжлийн үедээ авах ёстой гадны одоо үйлчилгээ асрамж халамжийг авч чадахгүй бол бид нар маш чухал үеийг алдах юм аа. So this is why sometimes UNICEF has developed a program called 1,000 Day, a program that basically help. Энэ утгаараа бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан амьдралын эхний 1000 хоног гэдэг хөтөлбөр хэрэгждэг. За ялангуяа энэ нь бол эрүүл мэнд дээр гол суурилдаг. To ensure that this period which is quite sensitive, all the support that the children need is well, fulfilled so that the brain of the children can be developed. Өөрөөр хэлэх юм бол энэ насанд одоо амьдралын эхний 1000 хоногийн дэмжлэг хүүхд дүгж байгаа энэ бүхэн маань ирээдүйн амьдралын олон зүйлийн асуудлын эхлэл болдог гэдэг дээр бол энэ хөтөлбөр гол чиглэж явдаг. So during the 1,000 day is not only the parenting or caregiving, we need to provide appropriate food, like you say, having a better access to water and sanitation. We have vaccination. We have support related to nutrition, acid, folate, magnesium. All those are very important to boost the brain of the children. It's why our 1,000 day program has health component, nutrition component, water and sanitation component, child protection component, which is also very important, climate change component. And you realize in Mongolia. Амьдралын эхний 1000 хоногт бид нар мэдээж эцэг их асран хамгаалагчийн хайр инэрл асаргаа сувилгаа хоол тэжээл чухал. Гэхдээ нубийн хүүхдийн сангийн энэ амьдралын эхний 1000 хоног гэдэг энэ хөтөлбөрт маань эрүүл мэнд, хоол тэжээл, хүүхэд хамгаалал, магадгүй цаашаад ус ариун цэвэр, ундны усны эрүүл авах уур амьсгалын өөрчлөлт энэ насанд амьдралын эхний 1000 хоногт яаж нөлөөлөх ёстой юм бид нар эднэрт одоо нийцсэн илүү сөрөг үзэгдэл гарахгүй байхын тулд яаж дэмжих ёстой юм бэ гэдэг энэ рүү чиглүүлсэн одоо иж бүрэн байдлаар асуудлыг харсан хөтөлбөр маань чиглэж ажилт юм аа. And particularly Mongolia, air pollution play a huge role, right? Air pollution, there's a lot of studies showing that even when the children is breathing, 1 hour polluted air has a huge consequence on the brain development. Монголын хувьд бол агаарын бохирдол гэдэг бол маш том асуудал. Энэ насны хүүхд нэг жишээлх юм бол нэгэн цагийн дотор бохир хордсон агаараар хүүхэд амьсгалах юм бол энэ нь тархины хөгжилд нь маш хортоогоор нөлөөлдөө гэдгийг бол шинжлэх ухаан нотолсон баримт байна. A later study from the London University showing even that breathing polluted air for 8 hours can activate some of the cells of cancer in the body. So those things are very important to take into account in the Mongolia context and how we can change the ball game. It's why
the beginning of the story of the children is very important. Лэнгтоны их сургуулиас хийсэн судалгаагаар харж үзэх юм бол хүүхэд 8 цагийн дотор хортой агаараар амьсгалаад агаарын бохирдолтой орчинд энэ нөхцөл тархины эсийн хичнээн холбоос нь яаж дасарч тэр нь хүүхдийн тархины хөгжилд нөлөөлөд ирээдүйд нөгөө одоо байх илүү олон сайн сайхан зүйлийг энэ насанд нь хордуулах таслах ийм нөхцөл бүрдсэн байгааг бол харуулсан нотлохоо байдаг. So, but knowing this challenge that everyone know, we have scientific evidence, we have a lot of research. Why we are not doing that, basically? Why we are still failing many children not having those appropriate support in terms of nutrition, in terms of health, in terms of learning opportunity, in terms of environment where they are living, in terms of protection, and then putting them under stress as well. Why we are still doing that? Why? Бид нэр одоо ингээд яагаад гэсэн асуултыг эхлэмээр байна. Яагаад гэхээр бид нар шинжлэх ухааны нотлохоо баримтуудыг мэдчихээн. Энэ үе чухал юм аа гэдгийг бид нар мэдээд байна. Шинжлэх ухаан баримт нотлохоогоор баяжуулаад байна. Тэгсэн хэрнээл олон хүүхэд өнөөдөр тийм ээ яг зохистой өөрийнхөө насандаа тохирсон хоол тэжээллийг авч чадахгүй, асаргаа сувилгаа авч чадахгүй, энэ бүхний гадна хүүхдүүд маань үлдсээр л байна. Тэгэхээр яагаад гэдэг асуулт биднэрт байна. So I've been in water and sanitation engineer for many years, and what I've learned is prevention is better than the treatment, right? And what you do in the beginning in terms of improving the environment is better basically than having the cure, having the treatment. So most of our energy as a UNICEF organization is to support the prevention measures so that many children cannot be falling apart in the whole system. Би олон жил бол ус ариун цэврийн байгууламжийн инженер хийсэн хүн. Тэгээ би энэ амьдралынхаа энэ одоо өөрийнхөө туршлагаас харах юм бол ямар нэгэн асуудлыг байгаа шалтгаан болцсон хойно нь арга хэмжээ авч тэрэн дээр акшн хийх биш, үйл ажиллагаа босгох зүйлээс урьдчилан сэргийлэх нь илүү үр дүнтэй юм аа гэдгийг ойлгосон. Энэ ч утгаараа Нобелийн хүүхдийн сан, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан яавал бид нэр асуудлаас хүндрэхээс урьдчилан сэргийлж болох вэ гэдэг дээр гол одоо фокусыг өгдөг. So in Mongolia context, we know the air pollution play a huge role. We know also environmental issue has a huge role to play. We know also that parenting has some of the issue. We have seen some of the family with head of the family as a children. So those are some of the factors that not creating a very conducive environment to make sure that the next generation of the children are psychologically sensitive or aware of the environment as well. Монгол улсад та бүхэн өнөөдөр ярьсан мэдж байгаачлан бас тийм ээ олон хүүхэд энэ уур амьсгалын өөрчлөлт, агаарын бохирд энэс олон хүүхэд хохирсоор л байна. Тийм ээ энэний бидний үзүүлж одоо байгаа үйлчилгээний гадна олон хүүхэд байна. Энэ одоо байгаа өнөөдрийн нийгэмд байгаа үзэгдлийн хохирогч хүүхдүүд босоор л байна. So COVID-19 basically have totally increased many things, including the psychological status of most of the children. We have seen a lot of bullying, grooming, and I just want to share with you one story. When I came here in Mongolia in 2021, it was November, and I bought my car in February 2022, and then we were parking the car next to our apartment, and one day the owner of the apartment called my wife, say, "Oh, don't come now, wait a bit." Би нэг одоо COVID-19 сар тахлын үед бол олон зүйлийг бидний амьдралд өөрчилсөн. Ялангуяа хүүхдийн сэтгцийн эрүүл мэнд, сэтгцийн хөгжилд бол одоо маш тийм сөрөг өөрчлөлтүүдийг авчирсан. Нийгэмч гэсэн. Тэгээ энэ дээр би бол өөртөө тохиолдсон Монгол дээрээ тохиолдсон нэг жишээгээ хэлье. Би бол 21 оны 11-р сард ирсэн. Тэгээд 22 онд машинтаа болсон. Тэгээ машинаа өөрийнхөө одоо байрны доор парклдаг байсан. Гэтэл нэг өдөр манай эхнэрлүү байрны эзүүцтэй бити наашаа ирээрэй гэж хэлсэн. So and then after 1 hour she went home, and then the exact place where my wife was parking her car is where one of the boys fell down, basically suicide, because of the grooming online, because of the bullying, the peer systematization. So those are mental issues that we have seen that has increased by tenfold in some of the country in Mongolia. But Mongolia is not only the case. Most of the countries have seen the same situation of highly increased or mental health issues as well.
Тэгээд сая нэг цаг гिचүүд би тэрийг ясан ямар ч үсэн тодорхой хугацааны дараа эхнэр нь машина тавих гад тухайн тэр парк хийж байгаа газар очисон. Гэтэл тэнд нэг хүү амиа оролцсон байсан. Магадгүй тэрний шалтгаан нь үе тэнгийнхэн дээрлэгсэн ч юм уу, гэртэн асуудал үүссэн ч юм уу, ямар нэгэн байдлаар энэ үйл явдал болсон байсан. Гэхдээ энэ бол зөвхөн Монголд байгаа кейс жишээ биш. Энэ бол бүхэл улс орнуудад одоо хаа сайгүй байгаагийн зөвхөн нэг жишээ. So mental health issue is not only few people issue. Everyone has mental health issue. Everyone. But the way that you manage is a challenge. How do you manage that? Everyone is under anxiety, stress, but the management is more important part, including how you manage with the children as well. Yeah. Сэтгцийн эрүүл мэнд гэдэг бол хин нэгэн хэсэг бүлэг хүмүүсийн асуудал биш. Энд байгаа бүх хүн магадгүй бүх хүн сэтгцийн эрүүл мэндийн асуудал байгаа. Хамгийн чухал юм нь юу вэ гэхээр сэтгцийн эрүүл мэнд төр асуудлыг яаж менеж хийж удирдан чиглүүлж тэрийгэ өөрийгөө таньж ойлгож авч явах вэ гэдэг л чухал байгаа. Энд ч гэсэн хүүхдүүдэд бид нэр өөрсдийгөө энэ сэтгцийн эрүүл мэнд, энэ сэтгцийн нөхцөл байдлаа яаж удирдах, менеж хийж чаддаг болох вэ гэдэгт гол учир байгаа. Because we are living in a very challenging world when you have urbanization, you have climate change, you have pollution, you have inequity, we have poverty issues, but the management of those mental health issues for the children during their childhood are very, very important if you want to have a better future of the children in the society. Яг тэгэхээр бидний өнөөдөр те маш богино хугацаанд хурдан өөрчлөгдөн байгаа энэ дэлхийн ертөнцид өнөөдөр амьдарч байна. Уур амьсгал, орч хүрээлэн байгаа орчин, тийм ээ бидний бүхий л одоо энэ одоо тэгшүүс байдал газар авж гин, уур амьсгалын өөрчлөлт хүмүүсийн амьдралд маш хортоогоор нөлөөлж гин, нийгмийн эдийн засгийн өөрчлөлт, хямрал энэ бүхэн маань одоо бидний сэтгцийн эрүүл мэндэд хүүхдүүдийн маань юунд нөлөөлж байгаа. The science show basically that providing stable and also responsive nurturing relationship in the earlier years of the children can prevent or reverse the damage effect of earlier life stress, particularly in the children, with lifelong benefit for learning, behavior, and also the health of the children as well. Эцэг их асраа хамгаалагчийн хайр дууран халамж асаргаа бол хүүхдэд хамгийн чухал. Энэ бүхэн бол ирээдүйд тухайн хүүхдэд урьдчилж болсгүй сэтгцийн болоо бусад талаар урьдчилж болсгүй олон зүйлийн урьдчилсан хамгаалалт буюу түрүүний хилээд байгаа нэг урьдсан сэргийлэх нөхцөл байдлыг суурийг зөв тавих гол чухал хүчин зүйл болдог. So I need to go very quickly just to say what we are doing differently. За одоо бид нэр би айгүй товчхоноор нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан бид нар яаж юуг өөрөөр хийхийг зорж ажиллаж байгаагаа маш товчхон хэлье. So for us, I think the child right is key. Right of the children is key, fundamental on which we support all our intervention, including development and also humanitarian situation. Хүүхдийн эрхийг хамгаалах хэрэгжүүлэх бол манай үйл ажиллагааны үндсэн цөм. Тэгэхээр энийг одоо байгаа нөхцөл гамшигын улс оронд тохиолж байгаа нөхцөл байдал жижигсэн зохистой нийцсэн хэлбэрээр бид нар авч явах нь бол бидний хөтөлбөрийн одоо гол зорилго чиглэл болдог. So since 2019 we have been supporting many organizations in terms of training capacity them on mental health issue to address mental health issue. And we are improving our parenting in the household, in community, so that they can also, help prevent all those mental health issues in the children. Ковид цар тахлын одоо үеэс болон түүний дараах үеэс нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан бол олон байгууллагатай хамтарч ажил дэмжиглэг үзүүлж, чадвар хөгжүүлэх, ялангуяа сэтгцийн эрүүл мэндийн нөхцөл байдлыг гэр бүл болон институт одоо суурьтайгаар яа сайжруулах вэ? Энэ бид нар ямар дэмжлэгийг үзүүлэх үү гэдгээр эхэлж байгаа ажлууд бид нар хийж байна. We are also helping with working with Ministry of Education to at least having some of the psychological office in some of the school, because not only the children but the teacher also has been impacted. Бид нар нэгцэн хүүхдийн сан боловсрол шинжилгээ ухааны яамтай хамтраад яамны одоо санаачлагдаар өглөө энэ талаар бол бас өгшөөс ярьжсэнтэй би энийг бол нэмчлээ шүү. Сургуулийн сэтгэл зүйчдийг бэлтгэх, сэтгэл зүйчийн одоо өөрийн ажлын байрыг одоо сургуулиар бэлтгэх. Энэ маань одоо зөвхөн хүүхдэд зориулсан биш тийм ээ. Тухайн сургуульд ажиллаж байгаа багш, ажилтнууд, тэнд байгаа бүх хүмүүст үйлчлэх энэ ажлын эхлэлийг бид нар тавьж байна. And then in our early childhood development program, there's a clear combination of different programs working together, because a single program cannot address
children's psychology, children's mental health issue, it has to be a combination of nutrition, water and sanitation, health, also child protection issue, environmental issue. So we are putting together, this is a centrality of our program. We cannot do anything without, taking into account early childhood development. Миний хоёр дахь хэлээд гэсэн зүйл бол бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөрийн асуудал байгаа. Бид нар бага насны хүүхдийн хөгжил гэдэгтээ зөвхөн нэг чиглэл салбарыг авах биш. Бага насны хүүхдийн хөгжил гэдэг нь өөрөө салбар дундын асуудал. Энэ тийм ээ хүүхдийн эрүүл мэндийн асуудал, боловсролын асуудал, асаргаа халамжийн асуудал, хүүхдийн хоол тэжээлийн асуудал, мөн хүүхдэд үзүүлж байгаа гадны нөлөө, одоо уур амьсгалын өөрчлөлт, агаарын бохирдол, энэ бүхнийг цогцоор харж үзчихэж хүүхдэд байгаа тухайн хүүхдийн асуудал шийдэх альваа одоо сөрөг гарч болцсохгүй дагавраар яа сэргийлэх вэ гэдгийг энэ салбар дундын байдлаар, асуудал дундын байдлаар нөхцөл байдлыг харж хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. So I just want to conclude with one single sentence, one single message is, if you want to change the story, you need to change the beginning. This is why most of effort to be done, not at the treatment level, not at the cure level, but we need to start at the beginning. And also when we are addressing the beginning, we need to make sure that those people who have been impacted are well taken into account. So it's more comprehensive intervention we need to do in terms of psychology, children's psychology, in terms of children's mental health issue. Thank you very much. Баяла. За хамгийн сүүлд миний ярьсан зүйлээ нэг л өгүүлбэрээр би дүгнэж хэлмээр байна. Тэгэхээр бүгдээрээ түүхийг өөрчлөхийн тулд эхнээс нь өнөөдрөөс эхлэе. Яг энэтэй адилхан бид нар сайн сайхны төлөө өнөөдрийн бага насны хүүхдийн хөгжлөөс өнөөдрийн хүүхдийн асуудлыг ярив. Гэхдээ бид нар нөхцөл байдал болсны дараах үр дагавар үйл явцтай ажиллах биш, болцсошгүй зүйлээс урьдсан сэргийлэх энэ чиглэл рүү бүгдээрээ хамтарч ажиллая. Тэгээд баярлалаа. За баярлалаа. Нэгжсэн байгууллагын хүүхдийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч ноён Everest бас комлан та бүхэндээ хүүхд бүрийн амьдралын хамгийн сайхнаар эхлүүлэх гэсэн сэдвийг хөндөж та бүхэндээ илтгэл хүргэлээ. За одоо BayARTai хөтөлбөрийн судалгааны үр дүнг та бүхэндээ танилцуулах гэж байна. За BayARTai хөтөлбөр бол 2022 оноос 2023 онд Ulaanbaatar сангийн дэмжлэгтэйгээр Монголд анх удаага асгамж хэмжээний төв төр хамгаалах байр тусгай хэрэгцээд сургуулийн 37 мэргэжилтнийг урлагийн сэтгэл заслын практик арга зүйгээр чадварчуулж тэднээр дамжуулан 6-аас 10 насны хүүхдүүдэд хүч ажиллах, за мөн тэдний амьдралын чанарыг дээшлүүлэх зорилготой BayARTai хөтөлбөрийг 18 сарын хугацаанд хэрэгжүүлэн 1000 гаруй хүүхдэд шууд болон шууд ус байдлаар хүч ажилласан энэ хөтөлбөр байгаамаа. За мөн хөтөлбөрийн нийгмийн болон нийгмийн сэтгцийн эрүүл мэндийг дэмжих, сэтгцийн эрүүл мэндийн боловсрол олгох зорилгоор эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд хүүхэд зэрэг сэдвүүдээр олон нийтийн сүлжээнд кампанит ажлыг зохион байгуулж нийт 10,000 гаруй хүнд хүрч ажилласан энэ бахархалтай сайхан хөтөлбөр болсон гэдгийг та бүхэнд онцлон хэлэхэд таатай байна. За ингээд BayARTai-ийн зөвлөх Монгол Улсын их сургуулийн багш доктор профессор Хатагтай гişгэн таныг урьж байна. Урлагийн сэтгэл заслыг 6-аас 10 насны хүүхдүүдэд хэрэгжүүлсэн судалгааны үр дүнгийн тайланг та бүхэнд хүргэх гэж байна. За бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе, сайн байцгаана уу. Тэгээд ийм үр дүнтэй ажил зохион байгуулж байгаа бүх донор байгууллага сангийнхандаа баярлалаа. За бид нар урлагийн сэтгэл заслын аргыг тодорхой хүмүүст эзэмшүүлээ чадвар олгосны дараа эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдэд энэ аргыг ашиглаад дараа нь нөгөө эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдийн маань сэтгэл зүйн асуудалд өөрчлөлт гарсан уу гэдгийг бид нар судалгааны үр дүн хийсэн. За энэ судалгааны үр дүн дээр хийсэн шинжилгээг та бүхэнд танилцуулъя. Яна энэ дээр болохгүй гэж байна уу? За судалгааны зорилго нь болохоор сая хэлчлээ урлагийн сэтгэл заслаар дамжуулаад хүүхдийн асуудал бэрхшээлийг энэ сэтгэл зүйн урлагийн сэтгэл заслын арга нь хэрхэн бууруулж чадж байна. Эсвэл бууруулж чадахгүй юм уу? Эсвэл эргээр нөлөөлж чадж байна уу гэдгийг
дээр гарах зорилготой. За зорилгын хүрээнд дараах үйл ажиллагаанд хийсэн. За бид нар болохоор эрсдэлтэй бүлгийн хүүхдүүдийн эхлээд урлагийн сэтгэл заслын аргыг хэрэглэхээс өмнө сэтгэл зүйн асуудал бэрхшээл ямар байна гэдгийг тодорхойлсон. Үүний дараа бүтэн 1 жилийн хугацаанд энэ аргыг ашиглаад дараа нь нөгөө хүүхдүүдийн маань дахиад асуудал бэрхшээл ямар байна гэдгийг гаргаж ирээд энэ хоёр үр дүн дээр ямар нэгэн өөрчлөлт байна уу гэдгийг бид нар харж байгаа. За ямар судалгааны арга ашигласан бэ гэхээр нэг нь Пирис Харрисын бие үзэл баримтлал байгаа. За яага нөгөөх нь илүү проектив тест болох дуусгаагүй өгүүлбэрийн аргыг ашигласан. За Пирис Харрис бол илүү нөгөө хүүхдийн яг сэтгэл зүйн онцлогийг арай илүү бүрэн дүүрэн гаргаж өгөх боломжтой байх гэдэг үгнээс бид нар энэ аргыг сонгож авсан юм. За энэ арга нь ямар одоо үзүүлэлтүүдийг гаргаж ирэх вэ гэхээр хүүхэд одоо зам байдлын хувьд дүрм журмыг мөрдөж байгаа байдал нь ямар байгаа юм, өөрийгөө хэр зэрэг үнэлж чадж байгаа юм. За тэгээд тэр хүүхэд одоо тайван байдал нь ямар байгаа сэтгэл зүйн одоо төгшөөр байна уу байхгүй юу те. За тиймүүдээ гэр бүлээсээ болон найз нөхдөөсөө аз жаргалын мэдрэмжийг авч чаддгүйгүй юу. За мөн одоо бүлэгт ангид эзлэх байр суурь ямар юм. Өөрөөр хэлбэл ангийнхаа хүүхдүүдийн өмнө өөрийгөө илэрхийлж чадчихнуугүй юу. Бүлэгт одоо ангийнхаа бусад хүүхдүүдийг одоо хандлагыг хүлээж авч чадах уу, тэднийг одоо илэрхийллийг хүлээж авч чадах уу. За мөн гадаад төрхөндөө хэр сэтгэл хангалуун байна. Зэрэг үзүүлэлтүүдээр энэ бие үзэл баримтлалыг тодорхойлох арга нь илэрхийлэгдэж гарч ирнэ. За үүний дараа бид нар арай нөгөө хумсрын оролцоо арай бага болох проектив тест болох дуусгаагүй өгүүлбэрийн арга ашигласан. За энэ өгүүлбэрийн аргаар бид нар за өнгөрсөнд магадгүй өнгөрсөнд би хичээгүй боломжид би хандж байгаа хандлага нь найз нөхдөө гэр бүлдээ хандж байгаа хандлага ямар байна гэдгийг тодорхойлохыг зорьсон. За тэгэхээр нэг нь илүү ухамсарын түвшин оролцсон арга, нөгөөх нь илүү ухамсарын түвшин бага оролцсон аргыг сонгож авсан. За судалгаанд гараа барааны судалгаанд бол ерөнхийдөө нийт 253 хүүхэд оролцсон. Үүнээс 6-аас 11 насны хүүхдүүд оролцсон. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн тоо эзлэх хувь нь харьцангуй ойролцоо болохоор төлөөлөл харьцангуй одоо сайн орсон гэж үзэж байна. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүд тэнцвэртэй байсан гэж үзэж байна. За хандлагын судалгаан дээр өөрөөр хэлбэл аавдаа ээжтэй ирээдүйд өнгөрсөнд хандж байгаа энэ хандлагыг эерэг сүрэг саарма гэсэн утгаар нь авсан. За тэгэнгүүтээ гарааны судалгаан дээр болохоор ямар зүйлүүдэд 50-аас дээш хувь нь эерэг хандлагатай байна гэдгийг гаргаж ирсэн. За үүн дээр болохоор хэрэгжээгүй боломж гэдэг маань би өнгөрсөн амьдралдаа хэрэгжүүлж чадаагүй. Гэхдээ тэрэндээ би ямар байдлаар хандж байгаа юм? Их харамсаад сөрөг байдлаар хандаад байна уу? Эсвэл энэ нь дараа нь хэрэгжих боломжтой гэж хандаад байна уу гэдгийг гаргаж ирсэн. За тэгэнгүүтээ гарааны судалгаан дээр хамгийн өндөр хувьтай нь хэрэгжээгүй боломжинд хүүхдүүд хэрэгдийгээр тэрийг алдсан ч гэсэн дараа нь надад боломж байна гэдэг үгсээс эерэг байдлаар хандаад байна. За мөн ирээдүйдээ бол эерэг байдлаар хандж байгаа. За ээжтэй өөрийнхөө өнгөрсөн амьдралд найз нөхцөө аавдаа эерэг байдлаар хандж байна гэж гарч ирсэн. За тиймүүдээ урлагийн сэтгэл заслын аргыг ашиглаад энэ хандлагуудад дээр өөрчлөлт орж ийн үгүй юу гэдгийг бид нар үзсэн. За тэгэхэд өмнө нь сөрөг хандлага давмгаалж ирсэн гэр бүлийнх нь хандлага энэ дээр эергээр болж ирсэн. Өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүдтэй аав эгчтэй, дүүдээ, эмээ өвгөдөө эерэг хандлага нь урлагийн сэтгэл заслын аргын дараа нэмэгдсэн байна гэсэн үр дүн гарч ирсэн. За энэ үр дүнгуудыг бид нар хүүсийн хувьд ялгаатай байна уугүй гэж үзсэн. За гэтэл хүүсийн статистик шинжилгээ хийж үзэхэд өөртөө хандах хандлага, ирээдүйдээ хандах хандлага нь эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн хувьд ялгаатай маа гэсэн үр дүн гарч ирсэн. За үүн дээр өөртөө хандах хандлагын хувьд эмэгтэй хүүхдүүд арай бага, эрэгтэй хүүхдүүд арай илүү сайн хандж байгаа, эерэг хандж байгаа. Ирээдүйдээ хандах хандлагын хувьд охтууд хүүгүүдээс илүү эерэг хандах байдал өндөр байна. За харин барааны судалгааны хувьд энэ дээр өөрийнхөө өнгөрсөнд хандах хандлага нэмэгдэж орж ирсэн. За өнгөрсөнд хандах хандлага бол эрэгтэй хүүхдүүдийн хувьд охтуудаас илүү их өнгөрсөн зүйлдээ харамсахгүй байна. Өнгөрсөн зүйлийгээ эргээр дүгнэж байна гэсэн, хандж байна гэсэн ийм дүгнэлт гарч ирсэн. За энэ хандлагыг ерөнхийдөө аваад үзэхэд ер нь бол хандлагыг яг гарааны судалгаа, барааны судалгаа өөрөөр хэлбэл урлагийн сэтгэл заслын арга ашиглахаас өмнө хандлага ямар байсан, урлагийн сэтгэл заслын арга ашигласны дараа хандлагад ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр гэр бүлийн хандлага бол эергээр нэмэгдсэн. Гэхдээ энэ дээр яг статистик шинжилгээ хийж үзэхэд статистикийн хувьд ач холбогдолтой илэрхий ялгаа илрээгүй боловч юу гэж үзэж байгаа гэхээр ер нь бол нас ахихын хэрээр хүүхдүүдийн хандлага сайжирдаг юм байна. Өөрөөр хэлбэл өнгөрсөн аав ээжтэй гэр бүлийнхэндээ найз нөхдөдөө өөртөө хандах хандлага нас ахихын хэрээр
илүү одоо эерэг болдог. За хандлагуудын хоорондын хамаарал бол эерэг хамааралтай байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр би магадгүй аавтаа сайн хандлагатай байх юм бол би өөртөө хандлага эерэг байна гэсэн үг. Би ээжтэй сайн хандлагатай байх юм бол магадгүй би найз нөхдөд хандлага сайн байна гэсэн үг. Тэгэхээр энэ барайны судалгааны дараа юу гэж харсан бэ гэхээр ер нь бол хандлагуудын хооронд эерэг хамаарал байна. За эерэг болох хандлагууд бол өссөн байна. Тэгэхдээ нэг жилийн хугацаанд ингэж нэг урлагийн сэтгэл заслын аргыг хэрэглэсний дараа яг статистикийн хувьд бол илэрхий ялгаатай үр дүн гарсангүй гэсэн үр дүн гарсан. За үүний дараа бие үзэл баримтлуулга. Хүүхдүүдийн бие үзэл баримтлал. Тэгээ зам байдлынхаа хэр зэрэг хянаж чаддгийг, өөрийгөө буруу юм хийн гэдгийг хийдэг зүйлээ хэр зэрэг мэдэж чаддгийг, ойлгож чаддгийг, за дүрм журмыг хэр зэрэг барьж чаддгийг, за мөн одоо нөгөө гадаад байдлаа хэр зэрэг сэтгэл хангалуун зэрэг үзүүлэлтүүд байсан. За энэ үзүүлэлтүүдийг бүгдээрээ үзэхэд за барайны судалгаан дээр мөн адилхан ер нь бол нийт гараа барайн дээр 744 хүүхэд оролцсон яг энэ судалгаан дээр нь. За эрэгтэй эмэгтэй хүүхдийн тоо ерөнхийдөө бас тэнцвэртэйгээр авч утсан. За энэ судалгаа. За гараа барайны судалгааны үр дүн дээр статистик шинжилгээ үзүүлэхэд дараах үр дүнгүүдэд өөрчлөлт гарч ирсэн. За зам байдлын хяналт болох дүрм журмыг барьдаг, өөрийгөө буруу зүйл хэллээ гэдгээ ухамсарладаг, бусдыг хүлээж авдаг. Энэ чадвар дээр болохоор илүү сайжирсан. Урлагийн сэтгэл заслын арга ашигласны дараа энэ хүүхдүүдийн энэ чадвар нь илүү сайн болсон. За дараа нь 50 байдал, сэтгэл зүйн 50 байдал. Янз бүрийн нөгөө асуудал тохиолдсон ч гэсэн түүнийг эергээр хүлээж авдаг. Тэгээ түүнийг өөртөө дарамт болгож хүлээж авдаггүй. За ийм байдлын үзүүлэлт болохоор муу адилхан урлагийн сэтгэл заслын аргыг ашигласны дараа энэ байдал бол илүү сайжирсан. За харин аз жаргал, сэтгэл хангалуун байдал, бүлэг, дизлэх, байр суурийн үзүүлэлт бол хуучнаасаа бага зэрэг буурсан юм үзүүлэлттэй гарсан. За эндээс юу дүгнж байгаа гэхээр дараа нь энэ хоёр аргыг бид нэр корреляц хийж үзсэн. Өөрөөр хэлбэл хандлага бие үзэл баримтлал хоёрыг корреляц хийж үзэхэд дандаа эерэг өндөр хамааралтай байсан. Өөрөөр хэлбэл тухайн хүүхдийн хандлага сайн байх юм бол тэр хүүхдийн бие үзэл баримтлал сайн. Өөрөөр хэлбэл би өөрийгөө үйлдэлийг хянаж чадна. Би бусдын өмнө ярьж чадна. Би өөрийнхөө гадаа үзмжиндээ сэтгэл хангалуун байна гэсэн энэ үр дүн гарсан. Тэгэхээр хэдийгээр урлагийн сэтгэл заслын арга нь одоо бидний ашигласан дуусгаагүй гүйлбэр буюу хандлагыг тодорхойлох аргад статистикийн ялгаа илрээгүй, харин бие үзэл баримтлал дээр статистикийн хувьд ялгаа илрээд эерэг үзүүлэлт гарсан. Гэхдээ энэ нь бие үзэл баримтлал хандлага хоёр хоорондоо эерэг хамааралтай учраас бие үзэл баримтлалыг бие үзэл баримтлалын чадруудыг бид нар сайжруулж явах юм бол тэр өнгөрсөндөө хандах, ээжтэй хандах, аавтай хандах, ирээдүйдээ хандах, өөртөө хандах, хэрэгжээгүй боломж хандах хандлага эргээд дагаа сайжрах юм байна гэсэн дүгнэлтэнд хүрч байгаа. Ер нь бол 50-аас илүү хувь нь эерэг одоо ийм үр дүнтэй гарсан нь болохоор өөртөө хандах нь эрэгтэй хүүхдүүд илүү байгаа. Ирээдүйд хандах нь эмэгтэй хүүхдүүд илүү, өнгөрсөнд хандах нь эмэгтэй хүүхдүүд илүү байна. За одоо ямар нэгэн асуудалд санаа зовох, түгшүүрлэх тийм зүйлс нь харьцангуй бодоо буурсан байна гэж үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол урлагийн сэтгэл заслын арга нь ялангуяа бие үзэл баримтлал. Ер нь бол бие үзэл баримтлалд хандлага өөрөө хамаарагдаад явдаг. Тэгэхээр бие үзэл баримтлалын тодорхой чадваруудыг бол сайжруулахад үр дүнтэй болжээ гэж бол дүгнэж байна. За энэ дээр ямар эрсдэл үүссэн бэ? Өөрөөр хэлбэл судалгааны үр дүнд нөлөөлж байгаа ямар эрсдлүүд байсан бэ гэхээр судалгаанд хамрагдсан хүүхдүүдийн гэр бүлийн нөхцөл байдлаас шалтгаалаад зарим нь шилжиж явах, зарим нь нөгөө урлагийн сэтгэл заслын үйл ажиллагаандаа ирэхгүй байх, зарим нь ингээд одоо тогтмол ирэхгүй байх, зарим нь одоо алга болох ч юм уу тиймэрхүү нөхцөл байдал гарсан. За түүнээс гадна барайны судалгаан дээр хийсэн магадгүй яг 30 хүүхэд энэ 30 хүүхдээр хийсэн бол гарааны судалгаан дээр 30 хүүхдээр хийсэн бол барайны судалгаан дээр яг тэр 30 хүүхдийг хамруулах боломж энэ эрсдлээс болоод яг бага байсан учраас магадгүй судалгааны үр дүнд бас тодорхой хэмжээгээр нөлөө үзүүлсэн байх гэж харж байгаа. Гэхдээ ер нь бол урлагийн сэтгэл эндээс эцэст нь урлагийн сэтгэл заслын арга нь бие үзэл баримтлуулах хүүхдүүдийн энэ чадваруудыг сайжруулахад, асуудлуудыг багасгахад тодорхой хэмжээгээр бол нөлөө үзүүлж байна. Тийм учраас бүтэн 1 жил биш бас шүү одоо ахиу хугацаагаар бол явуулах хэрэгтэй байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. За баярлалаа.
За баярлалаа. BayARTai хөтөлбөрийн судалгааны үр дүнг Монгол Улсын их сургуулийн багш доктор профессор BayARTai хөтөлбөрийн зөвлөх гишүүний за энэ бол урлагийн сэтгэл заслыг 6-аас 10 насны хүүхдүүдэд хэрэгжүүлсэн судалгааны үр дүнгийн тайланг та бүхэнд хүргэж байгаа юм. За одоо хамтын ажиллагааны санал бичигт гарын усах, үсэг зурах үйл ажиллагаа яг одоо тайснаа болох гэж байна. За ингээд Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэг, Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамтын ажиллагааны санал бичиг үзүүлэх ёслон ажиллагаа тайснаа болох юм аа. Санал бичиг үзүүлэх нь Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн тэргүүн доктор профессор Ulaanbaatar тэнийг хүндэтгэн өрж байна. Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн тэргүүн доктор профессор Бацуг нарыг тайснаа хүндэтгэн өрж байна. Хөтөлбөрийг Монгол улсад хэрэгжүүлсэн бол Вьетнамаас одоо хамтран хэрэгжүүлэх гэж байна. Яг өнөөдөр олон улсын энэхүү баг хурал дээр цагдаа одоо зочид төлөөлөгчд хүрэлцэн ирсэн энэ цаг мөчид за энэ сайхан түүхэн үйл явдал болж хамтран ажиллах санал жижигийг та бүхнийхээ хүндэтгэлээр үзүүлэх гэж байна. За мөн одоо хамтдаа Вьетнам болон Монгол за одоо Кристианобл бүгдийн одоо сангийн зочид маань байлцаж байна. За ингээд ихэн зочид авахныг ихөө санаж бичигт гарын үсэг зурно хэмээн хүсэж байна. Энэ санал жишгт Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн тэргүүн доктор профессор Ulaanbaatar, Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн тэргүүн доктор профессор Бацуг нар гарын үсэг зурснаар хамтын ажиллагаа эхэлж байгаа юм аа. За ингээд тус тусын санал бичиг дээр ихэн зочид маань гарын үсгээ зурлаа. Баярлалаа. За өнөөдөр түүхэн үйл явдал болж байна. Ингээд энэ салбарт энэ төсөл маань бас олон улсын жишг болсон амжилттай хэрэгжсэн төсөл байхыг хүрээж байна. Баярлалаа. Кристианоблийн хүүхдийн сан зааман одоо Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамт олон Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамт олонд баярлалаа. Амжилт хүсье. За бүгд хамтдаа дөрвөн зургаас төгөө. За урагшаа хэрэгцээ тусгаш. За хоёр зочноор голдоос босоод. За ингээд BayARTai хөтөлбөрийн хүрээнд хамтын ажиллагааны санал бичиг байгуулж байна. Сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамтын ажиллагааны санал бичгийг ийхүү үзүүлж ясаллаа. Гэрч авсан та бүхэнд баярлалаа. Оролцогчид бүх зочид та бүхэнд баярлалаа. За нэг судлаас авах байна. Энэ ажиллагаа маань өргөжж байна. За энэ бол одоо тохиолдол биш. Энэ чухал арга хэмжээнд дээр манай хоёр нийгэмлэг санал гарын үсэг зурна гэдэг бол таашдаа та бүхэн мэдж байгаа Кристианоблийн хүүхдийн сан Вьетнам улс, Монгол улс хоёрт үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ нийгэмлэг дэмжиж хамтарч ажил цаашаа улам үр дүнд хүргэх ийм хэрэгцээ шаардлага үүсэж байна. Тэгэхээр хоёр орны хамтарч үйл ажиллагаах, харилцан санал солилцох, судалгаа хийж харьцуулсан эрдэм шинжилгээний хурал хийх
олон улсын сэтгэл зүйчдийг татан оролцуулж том сүлжээ үүсгэх, олон улсын байгууллагуудын дэмжлэгийг авч бидний тусламжтайгаар олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх ийм сайхан үе хаалга нэгдэж байгаад хуулийн их баяртай байна. Ингээд энэ санамж бичгээ байгуулсанд баярснаа илэрхийлж сайн сайхан хүсье. Kính thưa giáo sư Chủ tịch Hội Tâm lý học Mông Cổ, kính thưa bà Helen Christina, lãnh đạo cấp cao của Hiệp hội để bảo trợ trẻ em Christina. Dear Dr. Baksuk, the chairman of the Mongolian Association of Psychology, and Madam Helenita Noble, CEO of Christina Noble Human Foundation. Hôm nay là một ngày có ý nghĩa quan trọng đối với các nhà tâm lý học Việt Nam và các nhà tâm lý học Mông Cổ. Với sự ký kết hợp tác giữa hai hội, chúng ta sẽ mở ra một cơ hội lớn để các nhà tâm lý học Việt Nam và các nhà tâm lý học Mông Cổ hiểu nhau nhiều hơn, quan hệ với nhau chặt chẽ hơn và hợp tác với nhau một cách hiệu quả hơn. Today is marked a very important day between the Vietnamese and the Mongolian psychologists. We will share our understanding, share our insight in order to together bring the well-being to the society. Thay mặt cho các nhà tâm lý học Việt Nam, tôi xin trân trọng cảm ơn Hiệp hội Bảo trợ Trẻ Em Christina Mông Cổ và Hiệp hội Bảo trợ Trẻ Em Christina Việt Nam đã tổ chức một cái buổi ký kết hợp tác quan trọng này. On behalf of the Vietnamese psychologists, I want to express our sincere thanks to the Christina Noble in Vietnam and in Mongolia in organizing the MOU signing ceremony today. Nhân dịp này, tôi cũng xin trân trọng cảm ơn Hiệp hội Bảo trợ Trẻ Em Christina Noble tại Việt Nam. Trong 34 năm qua, Hiệp hội đã đem lại cuộc sống cân bằng, hạnh phúc cho hàng ngàn trẻ em bất hạnh ở Việt Nam. And special thanks to Cncf in Vietnam. I have been supporting children, thousands of children in Vietnam over 34 years. Đã góp phần quan trọng vào việc giải quyết những vấn đề về sức khỏe tâm thần của trẻ em Việt Nam và đặc biệt là đem lại cho những trẻ em bất hạnh đó một niềm tin vào chính bản thân mình và niềm tin vào tương lai của mình. So Cncf Vietnam have supporting to better and bring the mental well-being to the children in Vietnam, but more important, make the children believe in the brighter future that they deserve. Tôi đặt một niềm tin lớn vào sự hợp tác giữa các nhà tâm lý học Việt Nam và các nhà tâm lý học Mông Cổ trong tương lai, cũng như sự hợp tác giữa các nhà tâm lý học Việt Nam với Hiệp hội Bảo trợ Trẻ Em Christina tại tại Việt Nam. I strongly believe today is the beginning of our future collaboration between the Vietnamese and the Mongolian psychologists, and also the operation of Cncf in Vietnam and the Vietnamese Association of Psychologists. Nhân dịp này, tôi cũng xin trân trọng cảm ơn các nhà khoa học, các quý vị đại biểu đã tham dự hội thảo hôm nay, chứng kết một cái lễ ký kết quan trọng giữa hai hiệp hội chúng tôi. On this special occasion, I also want to express our my thanks to all the scholars, all the professor, doctor, participants joining us today on this special occasions. Thank you so much. Thank you. За уучлаарай, түрүүн би үгэлээд бэлэг гардуулах хэрэгтэй байсан байна одоо тэгээд ёс алдлаа. Манай Вьетнам нөхдүүд жаахан сэрүүн унж байгаа үед ирсэн, цаг зав багтаа ирсэн. Монголтой танилцаагүй байх энэ Монголын талаарх гэрэл зургийн альбомыг танай нийгэмлэгт дуусгаж байна. Тэгээд нийгэмлэгийн тэргүүн танд энэ бас гэрэл зургийн альбомыг дурсгая. Хамт яваа хүмүүстэй бүгдөөрэнд нь энийг бас
гардуулаарай гэж хүсэж байгаа юм. За ингээд сайн сайхныг хүсье. Тэгэхээр манай нийгэмд За маш баярлалаа. Кристианогийн хүүхдийн сангийн үйл ажиллагааны одоо нөлөөгөөр Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэг, Вьетнам сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн хамт олон маань хамтран ажиллах боломж бий болж санамж жижигт гарын үсэг зурлаа маш баярлалаа. За ингээд өргөжлүүлээд түрүү та бүхэнд танилцуулсан BayARTai төслийг BayARTai хөтөлбөрийн оролцогчийн судалгааны үр дүн бас та бүхэнд танилцуулж байгаа нь ингээд хоёр оролцогч байгаа. Хоёр оролцогчийн одоо судалгааны үр дүн сэтгэлийг нь бас та бүхэнд хөргөн зүйтэй гэж бодож байна. Ингээд BayARTai хөтөлбөрийн оролцогч Донбоско төвийн сэтгэл зүйч хатагтай Батлог таныг тайлснаа өгч байна. Болгоны ирээдүйд гэрэл асаах чин хүсэлтэй зүрх сэтгэл дүүрэн мэрэгчлэнүүд энд хорон цугласан байгаа. Үнэхээр их таатай байна. Тэгээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За миний би BayARTai төсөлд оролцсон одоо нийт 37 сэтгэл зүйч мэрэгчлэнүүдийгээ төлөөлөөд энд бас төслийнхаа талаар хэрэгжүүлсэн байдлаа ярих BayARTai. За би өөрөө болохоор Донбоско хүүхдийн асрамж халамжийн төвд сэтгэл зүйчээр ажилладаг. За Батлог гэж байна. За ерөнхийдөө хүүхдийн асрамж халамжийн Донбоско төвийнхаа талаар товч танилцуулъя. За тэгээд арт терапи хөтөлбөрийн зорилгодаа танилцуулаа. Тэгээ ямар одоо тэгээд танилцуулъя. Тэгээ хөтөлбөрийн хэрэгжүүлсэн тухай. За хүүхдийн халамжийн бас манай төв болохоор дандаа эрэгтэй хүүхдүүдийг зорилттой бүлгийн эрэгтэй хүүхдүүдэд асрамж халамжийн хувилбарт үйлчлэгийг үзүүлдэг ийм байгууллага байгаа. За тэгээд 2002 онд Донбоско мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн дэргэд байгуулагдсан ийм асрамж халамжийн байгаа. Тэгээд хөтөлбөр хэрэгжүүлэх хугацаанд болохоор 6-аас 4-өөс 17 насны одоо 18 хүүхэд байсан. Тэгээд тэндээс болохоор яг хөтөлбөр маань болохоор 17 хүүхэд хамрагдсан байгаа. За тэгээд ерөнхийдөө төвийн орчин нөхцөл бол ийм ингээд бие давсан өрийн гэсэн 3 давхар байртай хүүхдүүд маань ингээд тавтаа тухтай амьдардаг. За ерөнхийдөө BayARTai төслийн хүрээнд сурч мэдсэн зүйлүүд гэхлээр зэрэг биднэрт маш их мэрэгчлэлтүүд маань ингээд цогцоор мэдлэг өгсөн. Одоо сэтгэл зүйчийн мэрэгжлийн ёс зүйн дүрмийн тухай ёс зүйн талаар за тэгээ урлагийн сэтгэл заслын арга техникүүдийг за тэгээ чиглүүлэх зурган засал за хүүхдийн тархины хөгжлийн үйл явц за тэгээд энэгшлийн онол за тоглоомын сэтгэл засал гэдэгт ашиглах байдал одоо энэ бүх мэдлүүдийг биднэрт бол одоо ингээд нийт 37 сэтгэл зүйчт маань за хугацаанд одоо ингээд мэрэгшүүлэх юм сургалт өгсөн байгаа. За тэгээд энэ дээрээсээ хийсэн зүйлээ өөрийнхөө хэрэгжүүлэх юм туссан. Тэгээ миний бодлого болохоор хүүхдийн халамжийн Донбоско төвийн 6-аас 17 насны хүүхдүүдэд за сангийн BayARTai төслийн хүрээнд сурч мэдсэн практик арга аргачлал за одоо зорилго байна. 15 хүүхэд бол дээрс харсан арга зүй. За мөн дуусгаагүй өгүүлбэр арга зүгээр тус одоо ингээд судалгаа авч гарааны үнэлгээг хийсэн байгаа. За тэгээ ганцаарчсан болон бүлгийн үйл ажиллагааны нарийвчилсан хөтөлбөр төлөвлөгөөг бас боловсруулах зорилт тавьсан. За тэгээ төлөвлөгөөний дагуу хүүхдүүдтэй ажиллах. За төвийн 6-аас 17 насны 15 хүүхдээс дээрс харсан асуумж бас дуусгаагүй өгүүлбэр арга зүй давтан судалгаа авч барианы үнэлгээг ингэж харьцуулан тооцох. За тэгээ хөтөлбөр хэрэгжилтийн тайлан боловсруулж тайлагнах гэсэн юм зорилтуудыг хурцлуулж ажилласан. За тэгээд BayARTai төсөл сэтгэл заслын мэрэгшүүлэх сургалтаас олж авсан одоо арт терапи практик арга аргачлал за тоглоом
сэтгэл засал, за эрэг сэтгэлийн арга барилуудыг ашиглан бол хүүхдүүдтэй ажилласнаар хүүхдүүдийн сэтгэл зүйн хэрэгцээ хангах, өөртөө итгэх, итгэл нэмэгдэх, сэтгэл зүйн асуудлаас үүдэлтэй зам байдлын сөрөг байдлууд намжих, өөрийгөө илүү танин мэдэх, өөрийн хяналт сайжрах зэрэг ийм эрэг үр дүн ахиц гарна гэсэн бол хүлээлттэй байсан. За ерөнхийдөө ямар хүрээг хамарсан гэхээр манай төв дээр яг тухайн үед байсан 6-аас 17 насны 5 хүүхдийг хамруулад за тэр дундаа болохоор 10 насны 6 хүүхдэд илүү чиглэлэн боловсруулж хэрэгжүүлсэн байна. За тэгээд хөтөлбөрөө 2023 оны 2 сарын 10-наас 5 сарын 10-ны хугацаанд одоо 3 сарын хугацаанд хэрэгжүүлсэн. Баяртай төслийн мэрэгчлэнүүд маань ийм би бол нар гэсэн гарын авилгыг бас биднэрт өгсөн. За тэгээд энэ гарын авилга маань үнэхээр одоо хүүхдүүдтэй ажиллахад маш их төхөмтэй, маш эвтэйхэн, хөөрхөн хүүхдүүдэд их таатай байсан. Тэгээд хүүхдүүд энэ гарын авилгаа хийж байхдаа маш их баяр баясгалантай. Тэгээд өөрийгөө юу мэдэрч байгаагаа бас ингээд зураг дүрсээрээ илэрхийлж байгаа байдал нь бол их сонирхолтой байсан. За мөн энэ хөтөлбөрөө илүү бас үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд манай байгууллага дээр гаднаас одоо волонтерууд бас ажилладаг. Тэгээ Аргентин, Канада, Оросын холбооны улс, Америк нэгдсэн улс, Энэтхэг, Вьетнам зэрэг улсуудаас ирсэн юм 20 орчим волонтертэй ингээд бям гараг болгонд ерөөс бүтэн өдрийн ингээд хөтөлбөрийг хэрэгжүүлж явсан байна. За тэгээд тэр хөтөлбөрийн ерөөхдөө тэр волонтеруудаа тухайн өдөрт хийх үйл ажиллагааны чиглүүлгийг одоо сэтгэл зүйчийн зүгээс өгөөд хамтраад бид нэр зарим арт терапи, тоглоомын сэтгэл засал, бүр зарим тохиолдолд бид нар бас ингээд нөгөө хоол, амттай хоолуудыг хамтарч хийх байдлаар ингээд хүүхдүүдтэйгээ бүтэн өдрийг ингээд өнгөрөөдөг байсан. Тэгээ энэний гол зорилго нь юу байсан гэхээр хамгийн нэгдүгээр одоо түрүү мэрэгчлэтнүүдийн маань ярьсан secure base буюу нөгөө хүүхдэд аюулгүй гэсэн мэдрэмжийг өгөхийн тулд бид нэр одоо хүүхдтэйгээ маш ийдэг дотн ойр дотн яг л найз нөхөд мэт ингэж харилцаж исэн. Тэгээ ерөөхдөө яг волонтеруудаа ч гэсэн хүүхдүүдтэй чи миний найз шүү гэсэн ойлголтыг өгөөрэй гэж ингэж явж исэн байна. За тэгээд баяртай төслийн хүрээнд бас сурч мэдсэн арт терапи дасгал техникүүдийг ашиглаад зарим ганцаарчлсан үйлчилгээ шаардлагатай гэж үзсэн хүүхдүүдтэй ганцаарчлсан юм аргачлаар ингэж нэг ажилласан байгаа, тус тусна ажилласан байгаа. За одоо тэр жишээлбэл нөгөө Чулуун хаан гээд аргаар ажилласан байна. За тэр цаатлын хүүхд болохоор зэрэг нөгөө аюулгүй газар гэдэг. Нөгөө баримлын шавраар өөрийнхөө аюулгүй газрыг бүтээж байгаа амтан бүтээгээд тэгээд тэр амтнаа аюулгүй газар байршуулж байгаа. Тэгээ энэгээрээ бас өөрийгөө илэрхийлж байгаа. За тэр дээр болохоор зэрэг зүгээр одоо нөгөө чиглүүлэггүй зүгээр нөгөө зургийн засал хийлгэж байгаа. Өөрийнх нь ингээд мэдрэмжээр хуруу гарыг оролцуулаад ингээд мэдрэхүй эртнүүдийг ажиллуулсан. За энд байгаа хүүхд болохоор ерөөхдөө нөгөө мэрэгжил ерөнхий боловсролын сургуулаа яг төгсөж исэн хүүхд болохоор мэрэгжил сонголтын дээр маш их төөрж исэн хүүхд байгаа. Тэгээд ямар мэрэгжил сонгох уу гэдэг дээр маш их төөрлөж исэн. Тийм учраас энэ дээр нөгөө чиглүүлэх зургийн заслын одоо ингээд нэг дөрвөлжин дүрс бүтээх хоёр гараараа зэрэг бүтээх энэ аргачлалыг ингээд ашиглаад исэн чинь бас их үр дүнтэй байсан. Тэгээд хүүхд маань мэрэгжлээ сонгоод одоо амжилттай суралцаад явж байна. За ингээд бас хэрэгжүүлсэн ингээд. За одоо тэр чиглүүлэх зургийн заслын бас арга техник хэрэгэлсэн байдал байна. За энд ингээд бас нэлээд их нөгөө зам байдлын хяналт алдагдчихад байсан бас хулгайн асуудал төгсгөл холбогдсон нэг кейстэй хүүхдтэйгээ ингэж нэлээд ганцаарчилж чиглүүлэх зургийн заслаар их ажилласан байгаа. За мөн дан ганц арт терапи хөтөлбөр гэхээсээ илүү бас нөгөө таны мэдхийн хөгжлийн хоцрогдолтой байгаа зарим нэг хүүхдүүдээ ингээд үнэлгээ хийгээд илрүүлээд тэгээд тэдгээр хүүхдүүдтэйгээ бас таны мэдгүй хөгжлийг дэмжих бас юм давхар дасгаллуудыг ажилуулж ингэж явсан байгаа. Тэгээд үр дүн тооцсон байгаа. За тэгээд энэний тусламжтайгаар бас одоо нэг хүүхд маань амжилттай 1-р ангидаа элсээ суралцж байна. За хүүхдүүд ерөнхийдөө яг арт терапи энэ бүтээлч үйл ажиллагаанд бол маш их дуртай байдаг. Энэ цаг бол тэдний хувьд маш их аз жаргалын цаг байдаг. Тэгээд хүүхдүүдээ бүтээлч үйл ажиллагааны үед болохоор бүлгээрч ажиллуулж исэн, за ганцаарчлаач ажиллуулж исэн. За тэгээд заримдаа ингээд баг болж хамтраад бүтээх байдлаар. За ингээд одоо жишээлбэл ингээд гараа хөлөө оролцуулаад ингээд зурсан зургууд нь энэ байж байна. Тэгээ айгүйх аз жаргалтай. За одоо энэ хоёр хүүхэд нь болохоор хөлөөрөө энэхүү цэцгийг зурсан байна. Тэгээд энийг зурсны дараа болохоор маш их аз жаргалын мэдрэл ерөөсөө үнэхээр хүүхэд бол ингээд тайван болж байгаа нь үнэхээр нүдэн дээр илт харагдаж ирсэн.
За энэ болохоор зэрэг бас их сонирхолтой зургууд зурсан байгаа. Тэгээ энэ болохоор хүүхдүүдийнхаа дунд ерөөсөө чиний хувьд аз жаргал 50 байдал гэдгийг чи яаж зургаар илэрхийлэх вэ гэсэн юм даалгавар өгсөн. Тэгээд хүүхдүүд маань зурсан байдал нь. За тэгвэл одоо ингээд нөгөө арт терапист мэрэгчлэтнүүд маань багш нар маань бас хэлээд байгаа тий. Хүүхдийн зурсан зургийг шууд сэтгэл зүйч мэрэгчлэтэн онцлох гэж өөрийн дүгнэлтэд хийх гэж урьдчилж тэгж ерөөсөө болохгүй. Хүүхдийн тухайн үйлчлүүлэгч хүүхдийн тайлбар хамгийн чухал гэж хэлж ирсэн. Тэгээд энэ дээрээс нэг зургийг онцлмаар санагдаж байна. Одоо тэр Улаанбаатар зураг байгааз. Улаанбаатар. Тэгээд энийг болохоор зэрэг бас нэг хөндлөнгийн хүн харуул айгүй эвгүй зураг юм шиг харж болохоор гэтэл энэ хүүхд маань энэ зургаа юу гэж тайлбарсан гэхээр зэрэг би ингээд супермен одоо ингээд супер баатар болцсон байгаа. Тэгээд маск зүүцэн байгаамаа. Тэгээд би амар аз жаргалтай байгаа, хүчтэй байгаа гэж тайлбарлажсэн. Тийм. Энэ их ийм тайлбарууд нь бол үнэхээр гайхалтай гоё санагдаж байлаа. За тэгээд мөн ингээд хүүхдүүдтэйгээ бүлгээр за бас метафор картаар зөвлөл карт ингээд ашиглаад бас хүүхдүүдтэйгээ бас бүлгийн ийм ярилцлага дасгал ажлуудыг хийж байлаа. За шинээр бас ингээд урлаг гэдэг чинь юу ч байж болно шүү дээ тий. Тийм учраас одоо энийг лаг ч гэсэн бас хүүхдүүд дээрээ урлагийн сэтгэл заслалд яагаад оруулж болохгүй гэж бодоод тэгээд хүүхдүүдтэйгээ нийлээд ингээд нөгөө лаа бүтээжсэн. Лаа бүтээх юм юу хийсэн байгаа. Тэгээд энэ лаа хийх нь бас нэг талдаа маш их гоё тайвширлыг өгдөг. Яг л тэр нөгөө лаандны орцонд орж байгаа найрлагууд маань маш гоё үнэртэй болохоор тэр үнэр нь бас ингээд айгу засал болж исэн гэж бодож байна хүүхдүүд маань. За тэгээд мэдээч хэрэг урлагийн сэтгэл заслыг бас ингээд ашиглаад явж байхад хэрэглэгдэхгүй материал маш их хэрэгтэй те. За тэгээд тэр болгонд биднэрт чинь хөрөнгө санхүүгийн бололцоо хэр байдаг вүлээ, байгууллагаас хэрхэн хангаж өгөх вүлээ. Тэгэхээр зэрэг бас зарим тохиолдолд одоо энэ жишээлбэл ингээд гурил та зөвхөн хүнсний гурилыг хамтдаа ингээд хүүхдүүдтэйгээ нийлж зуураад хүнсний будгаар өнгө оруулаад тэгээд гурилан баримлаараа бид нар бас бүтээл хийж нэг өдөрт ингээд бас ингэж өнгөрөөж исэн байгаа. За тэгээ ерөнхийд нь гэх юм бол ер нь баяртай төслийн хүрээнд одоо заа сургасан арт терапи дасгал арга техникүүд нь яг энэ асрамж халамжийн салбарт амьдарч байгаа яг энэ зорилттой бүлгийн хүүхдүүдэд бол тэр дундаа яг энэ бага насны хүүхдүүдэд бол маш их чухал ач холбогдолтой аргачлал байна гэж үзсэн. Яг л энэ хүүхдүүдтэй бид нар амар яриагаар зөвлөөд байхаас илүү энэ хүүхдээ яг энэ урлагийн сэтгэл заслаар дамжуулж засал хийх нь маш оновчтой шийдэл байж чадлаа гэж бодож байна. За тэгээд тус хөтөлбөрийг хэрэгжүүлэх явцад мэдээж байгууллагын удирдлагууд за сэтгэл зүйчийн үүрэг оролцоо тэдний мэрэгжлийн үйл ажиллагаагаа үзүүлэх орчин нөхцөл хэрэгцээ одоо материаллык зүйл одоо хэрэглэгдэхүүн гэдэг зүйл ямар чухал шаардлагатай байд юм бэ гэдгийг ойлгох бүлээн зөвшөөрөх байдал нь нэмэгдсэн. Тэгээ энэ дээр бас нэг маш таатай сайхан мэдээ юу гэхээр зэрэг тоглоомын сэтгэл заслын өөрөө одоо манай байгууллагт үнэхээр хэрэгтэй шаардлагатай юм байна гэд байгууллагын удирдлагад төсөл бичиж өгсөн чинь төсөл маань дэмжигдээд одоо хөрөнгө мөнгө санхүүжилтөнд шийдэгдсэн байгаа. Тэгээд одоо 10 сартаа багтаад сэтгэл зүйтэй өрөөтэй болж байгаа. За дараагийн нэг чухал дүгнэлт үйлчилгээг зөвхөн зөвлөгөөгөөр хязгаарлахгүйгээр сэтгэл заслын арга барилтай энэ арга барилаа практик туршиж үр дүнг тооцоолох чадамжтай болж одоо сэтгэл зүйч мэрэгчлэтний хувьд бол маш их дэвшилт гарсан ийм төсөл байлаа. За тэгээд цаашид сэтгэл зүйчийг мэрэгшүүлэх, хөгжүүлэх үйл ажиллагааг бас ингээд тасралтгүй зохион байгуулж байх нь болохоор яг асрамж халамжийн салбарт яг зорилттой бүлгийн гэмтэл шарах ихтэй хүүхдүүдтэй ажиллаж байгаа энэ мэрэгчлэтнүүдэд бол хамгийн том хөрөнгө оруулалт, хамгийн үн цэнтэй одоо бэлэг болно. Тийм учраас энэ үйл ажиллагаа цаашд ч гэсэн хийжээсэй гэж нийт 37 оролцогчдийнхээ өмнөөс хэлмээр байна. За тэгээд эцэст нь одоо бол маш өндөр байгаа. Үнэхээр сэтгэл догдолж байна. Тэгээд ийм гоё арга хэмжээг зохион байгуулж энэ арга хэмжээнд оролцож ингээд үгээ хэлэх боломжийг олгосон Кристина Нотлын хүүхдийн сангийн нийт хамт олондоо маш их баярлалаа. Донор байгууллагуудаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд Кристина Нотлын хүүхдийн сангаас одоо хэрэгжүүлсэн баяртай төсөл нь асрамж халамжийн үйлчилгээ үзүүлэгч байгууллагуудын сэтгэл зүйч, нийгмийн ажилчдын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэхэд бодит томоохон туслалцаа дэмжлэг болж чадсан. За тэгээд салбарын сэтгэл зүйч нар нэгдсэн мэдлэг, мэдээлэл,
За ойлголт үйлчлэгээ үзүүлэх арга туршлагатай болсноороо халамжийн үйлчлэгэнд хамрагдаж буй хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд сэтгэл зүйн томхон дэмжлэг үзүүлэх юм нөхцөл боломжийг бүрдүүлж чадсан байна гэж хэлж байна. Тэгээд ийм сайхан боломжоор хангаж өгсөн Кристина Нобелийн хүүхдийн сан баяртай төслийн хамт олондоо дахин талархал илэрхийлмээр байна. Манай 37 сэтгэл зүйчнэр ч гэсэн тэг яг ингэж хэлмээр байгаа гэж бодож байна. За баярлалаа. За. Маш их баярлалаа. Ингээд хөтөлбөрийн хүрээнд тусгай хэрэгцээт сургуулийн 37 мэрэгжилтэн хамрагдсан. За ингээд хамрагдсан сургуулийнхаа үр нөлөө яг практик дээр ашиглаж за ингээд ямар одоо нөлөө үзүүлэндээ гэдгийг та бүхэнд бас боддоор өөрийнхөө туршлагаар хүргэлээ. За одоо дараагийн оролцогчоо та бүхнийхээ сурах гэж байна. BayARTai хөтөлбөрийн оролцогч Бэлгүүн зуус сангийн сэтгэл зүйч хатагтай Эрдэнэ манд бол таныг тайзнаа урьж байна. За энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Бэлгүүн зуус сангийн сэтгэл зүйч Эрдэнэ манд бол байна. За тэгэхээр та бүхэндээ би өнөөдөр 6-аас 10 насны хүүхдүүдэд урлагийн сэтгэл зүйн арга зүй одоо яг ямар үр дүн авчирч байгаа талаар илтгэл бэлтгэр одоо энэ тайзан дээр гараад ирсэн байна. За би хөрөж болж байна. За тэгэхээр үүний одоо энэхүү үр дүн гэрхээс өмнө бэлгүүн зуул сангийн талаар товчхон мэдээлэл хүргэе. За бэлгүүн зуул сан нь өөрөө бэзэг бэлгүүн зуул агсны одоо гигиены дурсгал зориулсан түүний гэр бүл найз нөхдийн санаачлагаар 2020 онд үүсгэн байгуулагдсан төрийн бус ашгийн бус байгууллага байгаа. За тэгэхээр бэлгүүн зуул сан нь хүүхдийг одоо эрүүл аюулгүй орчинд өсөж тойрнох, сурч боловсрох эрхээр одоо хамгаалах зорилгоор байгуулагдсан. За үүний үр дүнд бэлгүүн зуул сан нь нэгэн томоохон төсөл олох зүйл төвийг одоо үүсгэн байгуулсан байгаа. За тэгэхээр зүйл төв нь өөрөө хүүхдийн хөгжил оролцоон дээр тулгуурласан үйлчилгээгээр дамжуулан хүүхдийг хөгжүүлэх мөн хүчирхийлэлт болон хүчирхийлэлт өртгөөс сэргийлэх хамгаалах зорилготой байгууллага юм. За тэгэхээр манай төв нь болохоор Улаанбаатар хотын Сонгон нархан дүүргийн Баян шөнийн 11-р хороонд байрладаг. За 2022 он сараас эхлэн манай нийгмийн ажилтан эмзэг зорилттой бүлгийн хүүхдүүдийг онгоо авч өнөөдрийг хүртэл 140 хүүхдүүд манайх үйлчилгээгээ хүргэсэн байна. За тэгэхээр манад төвд өдөрт 60-аас 70 хүүхэд тогтмол үйлчилгээ авдаг. За тэгэхээр хүүхдүүд үйлчилгээ авахдаа хамгийн түрүүнд амттай эрүүл хоолыг одоо ихэндээ иддэг. Мөн дээрэс нь 5 тухтай эрүүл цэвэрхэн орчинд байснараа хүүхдийн сүр хэрэгцээ хангагдаж өгч ийсэн. За энэ байдлаас болоо хүүхдүүд хөвчлэн манад ирдэг гэсэн бол хүүхдүүд дээр одоо хөгжлийн үйлчилгээ төлөвлөснөөрөө хүүхдүүдтэй одоо ажилтнууд эрүүл, тогтвортой, аюулгүй энэгшлийг бий болгох замаар тоглох, ярилцах, сургалтанд оролцуулж байсан. За үүний үр дүнгээс шалтгаалаад манай хүүхдүүд өмнө нь одоо миний хувьд гэх юм бол сэтгэл зөвлөгөөнд ор гэж одоо хүүхдүүдийг ятгадаггүй. Хүүхэд одоо аюулгүй мэдрэмжийг энэгшлийг авсныхаа үр дүнд сэтгэл зүйн зөвлөгөөнд 6 наснаас 15 насны хүүхдүүд одоо үйлчилгээнд авахыг өөрөө санаачилж хүсдэг болсон. За үүний дараа хүүхдүүдийг бид нар сургалт үйлчлэгээр нь дамжуулан одоо 1 жил болсон хүүхдүүд маань өөрсдөө сурсан мэдсэн боловсрлоо шинэ хүүхдүүдэд түгээж дэлгэрүүлэх мөн сайн дурын ажилтан болох мөн дээрэс нь одоо жүжигсэн тоглолтоор бага ангийн дүү нартай мэдлэг олгох сургалтуудыг зохион байгуулдаг болсон. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл манай сан нь Масловын хэрэгцээний шатлалын онол болон аюулгүй энэгшлийн одоо аргачлалыг ашиглаж авдаг гэсэн үг. За тэгэхээр одоо бүгдээрээ судалгааны үр дүн рүү орцгоё. За тэгэхээр судалгааны үйл явцын хувьд гарааны судалгаа буюу судалгаанд 23 хүүхдийг харуулсан. 23 хүүхдэд PIRSS-ийн хүүхдийн ухамсарыг судлах тест болон дуусгаагүй өгүүлбэрийн аргачлалыг авсан. За үүний дараа урлагийн сэтгэл зүйн арга зүйн хэрэгжилтийг бий болгосон. Энэ нөрөө 3 сарын хугацаанд үргэлжилсэн байна. За тэгэхээр нөгөө 23 хүүхдээсээ бид нар барианы судалгаагаа дахин аваад үр дүнгийн SBS програм дээр боловсруулсан байна. За судалгааны товч танилцуулгын хувьд 6-аас 10 насны хүүхдүүдэд урлагийн цэцлийн арга зүйг нөлөөлөд байна уу, нөлөөлөхгүй байна уу гэдгийг мэдхийг одоо зорилготой байсан. За зорилттой бүлгийн хувьд одоо энэхүү судалгаа үр дүнтэй болох үднээс шинээр орж ирсэн 23 хүүхэд сонгоо авсан байгаа. За
Хэрэгцэн газар золдов за үргэлжлсэн хугацааны 2023 оны 2 сарын 13-наас 2023 оны 7 сарын 6-ны хүртэл одоо үргэлжилсэн. За тэгэхээр бүгдээрээ судалгаанд оролцогчд ерөнхий мэдээллийг авч үзье. Тэгэхээр манай судалгаанд 37.5% эрэгтэй хүүхдүүд 62.5% эмэгтэй хүүхдүүд оролцсон байна. За судалгааны насны хувьд гэх юм бол 12.5% 6 насныхан, 31.3% 7 насныхан, 25% 8 насныхан, 9 наснаас 25%, 6.3% 10 насныхан. За тэгэхээр одоо бүгдээрээ судалгааны үр дүн рүүгээ орцгоё. За тэгэхээр эхний судалгаа бол Pearce Harris-ийн хүүхдийн хувийн ухамсарыг судлах тестийн шинжилгээний үр дүн байна. За тэгэхээр судалгаач нас болон зан үйлийн хянах чадрын хооронд ямар нэгэн ялгаа байна уу гэдгийг one way анаагаар шинжилж үзсэн. Гэтэл гарааны судалгааны хувьд одоо байгаагүй. За гэтэл барааны судалгааны үр дүнд авч үзэхэд зан үйл хүсээ хянах чадрын хувьд 1025 ялгаа илэрсэн байгаа. За тэгэхээр одоо үзүүлээс юу харж болох вэ гэхээр нас болон зан үйлийн хянах чадрын хувьд ямар нэгэн ялгаа илэрсэн байна. Тэгвэл аль насныхын илүү зан үйлийн хянах чадвар нь сайн байгаа юм бэ гэдгийг шинжилж үзэхэд 7 настай хүүхдүүд илүү зан үйлийн хянах чадвар илүү сайн байсан. За үүний дараа урлагийн сэтгэл заслын арга зүй хэрэгжүүлснээр одоо 50 байдалд ямар нэгэн ялгаа илэрсэн үү гэдгийг Pearce sample тестээр шинжилж үзсэн. За шинжилж үзэхэд 50 байдал буюу төгшрөөс ангид байдалд одоо 1000-ны 42 гарч ялгаа илэрсэн байна. Тэгэхээр урлагийн сэтгэл заслыг хэрэгжүүлснээрээ хүүхэд өөрөө 50 буюу төгшрөөс ангид байдал нь одоо нэмэгдэж байна гэсэн үр дүн гарч байгаа. За үүний дараа дуусгаагүй өгүүлбэрийн статистик шинжилгээ байгаа. Тэгэхээр судалгаанд оролцогчдын хувьд хүүс болон өөрийгөө буруутгах мэдрэмжийн хооронд ямар нэгэн ялгаа илэрсэн үү гэдгийг давж үзсэн. Гэтэл 1024 гарч ялгаа илэрсэн ба. Тэгвэл аль насны хүүхдүүд илүү өөрийгөө аль хүүсний хүүхдүүд өөрийгөө илүү буруутгаад байгаа юм бэ гэдгийг авч үзсэн чинь эрэгтэй хүүхдүүд өөрийгөө илүү буруутгах байдал нь илүү байсан. За тэгэхээр одоо бүгдээрээ судалгааны үр дүнтэй танилцъя. За тэгэхээр манай энэхүү урлагийн сэтгэл заслын арга зүйг хэрэгжүүлснээрээ нэгт хүүхдүүдийн бүтээлч үйл ажиллагаа нэмэгдсэн. За яагаад гэх юм бол хүүхдүүд урлагийн сэтгэл заслын арга зүйн дараа багшаа би өнгийн цэцаар юм хийж болох уу? Би баримлын шар юм хийж болох уу? Би зураг усан бодог өгөөч, тосон харандаа өгөөч гэх мэтчлээ одоо зүйлсийг хүсэж эхэлсэн. За үүний дараа гэх юм бол хүүхдүүд өөрийн шин сонирхлыг олж нээсэн. Өмнө нь би зураг зурж чадахгүй, би энд орохгүй яж болох уу гэх мэтлэн илүү сөрөг зан үйлийг гаргадаг байсан бол урлагийн сэтгэл заслын арга зүй хэрэгжснээр хүүхдүүд өөртөө би зургийн авьяастай байна, би юм хийж чаддсан байна, би юмыг бүтээлчээр харж чадсан байна гэсэн байдал нэмэгдсэн. За дараагийнх нь болохоор өөрийн мэдрэмжийг урлагийн сэтгэл заслын аргын тусламжтаар илэрхийлэг харахад суралцсан ба. За тэгсэн чинь нэг хүүхэд над дээр ирэл тэгнэ. Багшаа та нөгөө нэг гоё ингээд юм тайвшруулдаг аяа тавиад нөгөө зураг өгчөөч гинэ. Тэр нь болохоор нөгөө тайвшруулах хаян дээр мандала зурулах эхэлж байгаа. Тэр энэ мэтлэн хүүхэд өөрөө сөрөг мэдрэмж мэдэрсэн үедээ тэрийг урлагийн сэтгэл заслын аргын тусламжтайгаар гаргаж чаддаг бас нагдаж байна. За дараагийнх нь гэвэл хүүхдүүд зан үйлийг хянах чадвар нь сайжирсан. За анх судалгаанд оролцож байгаа үед хүүхдүүд ёо би гэл хүүхдүүд ингээл би бинийгээ өдөөлсөл би эндээ муухай үгсийг хэлдэг байсан бол урлагийн сэтгэл заслын арга зүй хэрэгжсэний дараа яг өөрийнхөө амьд анхаарлаа хандуулдаг. Өөрийнхөө зан үйлдээ хяналт тавьж чаддаг. Бусдынхаа хэрэгт биш өөрлөгөө хандах болж чадсан байгаа. За дараагийн үр дүн гэх юм бол эрэгтэй хүүхдүүдийн өөрийгөө буруутгах мэдрэмж нь багассан. За тэгэхээр судалгаанд оролцож байгаа их үед ингээ эрэгтэй хүүхдүүдтэй ганцаарчлан ярьцлах хийж явах үед эрэгч бай, сөрөгч бай хүүхдийг буруутгах, чи гадуур тэнлээ, чи тэглээ, энийг зураг зураад хайчаад өгтөл нөгөө хүүхдийг тоохгүй байх гэх мэтчлээ одоо бүх зүйлээс хүүхэд өөрийгөө буруутгах гэсэн мэдрэмжийг мэдэрч байсан. За үүний дараа хүүхдүүд яг урлагийн сэтгэл заслын арга зүй үед хин нэг намайг сонсдгийм байна, хин нэг намайг ойлгодог юм байна, миний бүх зүйл буруутай биш юм байна штэ гэсэн мэдрэмжийг авчдсанараа өөрийгөө буруутгах байдал надад багассан. За дараагийн манай хамгийн том үр дүн болох хүүхдүүдийн 50 байдал нэмэгдсэн ба. За хүүхдүүд өмнө нь ингээл юм ихтэй төгшүүртэй эсвэл ингээд санаа зовнилтой юм тойрог дотроосоо өөрийгөө гаргаад аюулгүй тайван өөрийгөө тайвшруулах тэр орон зайг одоо бүтээж чадсан. За нэг хүүхэд маань ингээд урлагийн сэтгэл заслын арга зүйг явж байсан чинь багшаа энэ усны чимээ ямар гоё юм бэ? Байгалийн чимээ ойрд сонсоогүй
утсан байна гэж хэлсэн. Тэгэхээр энэ хүүхдүүдэд өөрөө тайвшрах тэр боломжийг өргөх арга одоо дутуу байсан нь одоо урлагийн сэтгэл зүйн аргаар хэрэгжиж гарч ирсэн гэж хэлж болно. За тэгэхээр судалгааны дүгнэлтийг ярих юм бол энэ урлагийн сэтгэл зүйн арга нь өөрөө хүүхдийн одоо тайван байдал, төгшүүрээс ангид байдал, мөн дээрэс нь өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэх аргад одоо маш сайнаар нөлөөлж байна. Үүнийг одоо ганцаарчлсан сэтгэл зүйн зөвлөгөөтэй ашиглах юм бол илүү их эерэг үрдтэй хэмээн одоо дүгнэж байна. За хүүхэд нас бол амьдралын үндэс. Тийм учраас та бүхэн одоо эргэн тойронд байгаа үйлчлүүлэгч гэлтгүй өөрийн хүүхэд, дүүнер, хажуучин байгаа ямар нэгэн хүүхдэд гэрэл сэтгэлтэн гэрэл үгээсэй гэж би хүсэж байна. Тэгэхээр манай бэлгүүн зул сангийн өрөө олох хүүхэд бүрийн сэтгэлд гэрэлт одоо үгээр баярлалаа. За маш баярлалаа. За ингээд баяртай хөтөлбөрт оролцогчдын үр дүнгийн тайланг та бүхэндээ хүргэлээ. Баяртай хөтөлбөрт оролцогч бэлгүүн зул сангийн сэтгэл зүйч хатагтай Эрдэнэ Мандул байлаа. За 18 сарын хугацаанд хэрэгжсэн баяртай хөтөлбөрийн үр дүнгийн видеог та бүхэндээ хүргэх гэж байна. Хэрхэн зочдтой нэг дэвтрүү анхаарал хандуулахыг хүсье. Урлагийн сэтгэл заслын практик арга зүгээр чадваржуулах баяртай төсөл. Кристина Нобелийн хүүхдийн сан нь 1989 оноос хойш Вьетнам улс, 1997 оноос хойш Монгол улсад хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулсан 44 жилийн туршлага дээр тулгуурлан сэтгэл зүйн гэмтэлтэй хүүхэдтэй ажиллах сургалтын хөтөлбөрийг боловсруулан ажиллаж байгаа бөгөөд 2022-2023 онд Монголын сарын дэвтгээр Монгол улсад анх удаа асрамж халамжийн төв, төр хамгаалах байр, тусгай хэрэгцээтэй сургуулийн 37 мэрэгжилтнийг урлагийн сэтгэл заслын практик арга зүгээр чадваржуулж, төслөөр дамжуулан 6-аас 10 насны хүүхдүүдэд хүрч ажиллах, тэдний амьдралын чанарыг дээшлүүлэх зорилготой баяртай төслийг 18 сарын хугацаанд хэрэгжүүлэн төслийн оролцогчид 1000 гаруй хүүхдэд шууд болон шууд бус байдлаар хүрч ажиллаа. Төслийн мэрэгсэн зөвлөгөөр Англи улсын хүүхдийн сэтгэл засалч Миранда Марш болон клиник сэтгэл зүйч доктор Хонгор Зул нар хамтран ажиллаж мэрэгжлийн чиглүүлэг зөвлөгөөг өгч ажилласан юм. Хүүхэдтэй ажиллах сэтгэл заслын аргадаас урлагийн сэтгэл засал нь хэл яриагаар илэрхийлэгдэх боломжгүй мэдрэмж бие махбод дурсамжтай ажилладаг тул өөрийгөө илэрхийлэх, төсөөлөн бодох чадвараа нээх, сэтгэл хөдлөлөө таньж мэдэх, стрессээ төгшүүрийг ууруулах арга техникүүдийг эзэмших боломжийг өгөхөөр хамгийн онцлог юм. Төслийн хүрээнд хийгдсэн томоохон үйл ажиллагаануудаас дурдвал төслийн хүрээний сэтгэл заслын практик арга зүй болгох 15 өдрийн танхим болон цахим болсон сургалтыг зохион байгуулж төслийн сургалтаар хүүхдийн тархины хөгжил, сэтгэл зүйн гэмтэл болон эмэгшлийн онлын суурь мэдлэг, урлагийн сэтгэл засал, эерэг сэтгэл судлалын талархал заслыг практикт ашиглах аргуудыг оролцогчдод эзэмшүүлэхээр интерактив буюу оролцоонд тулгуурласан сургалтын аргыг ашиглан сургалтыг зохион байгуулсан. Сургалтаар сэтгэл зүйч мэрэгжилтний ёс зүй, урлагийн сэтгэл засал, чиглүүлэгт зурган засал, хүүхдийн тархины хөгжлийн үйл явц, эмэгшлийн онол, сэтгэл зүйн гэмтэл шарах, тоглоомын сэтгэл заслыг практикт ашиглах нь талархах заслыг практикт ашиглах талаарх олон талд цогц мэдлэгийг олгосон. Сургалтын дараах сэтгэлдлүүдээс харахад оролцогчид сургалтын хичээлийн агуулга, зохион байгуулалт, багш нарын ур чадвар, сургалтын орчин, хэрэглэгдэхүүн гэх мэт бүх зүйлд сэтгэл хангалуун байгаа бөгөөд сургалтыг зөвхөн практик арга зүй сурахаас гадна бүх дасгал ажил, хэрэглэгдэхүүн арга зүй өөрсөд дээрээ туршиж үзэх нь нэг талаараа тэдний хувьд сэтгэл засал болж байсан бол нөгөө талаас илүү өөртөө бүлээн авч үн цэнтэй туршлага болж чадсан гэдэгт итгэлтэй байна. Төслийн оролцогч нарт зориулсан 6-аас 10 насны хүүхдэд урлагийн сэтгэл заслыг ашиглах нь гарын авлага болон бие бол нар 6-аас 10 насны хүүхдүүдэд зориулсан сэтгэл зүйн дасгал ажлын номуудыг боловсруулж оролцогч нарт гардуулан өгөв. Энэхүү гарын авлага нь
Сэтгэл зүйн гэмтэлтэй хүүхэдтэй ажиллах урлагийн сэтгэл заслын арга техникүүдэд тулгуурласан бөгөөд төслийн оролцогчид төслийн сургалтын хүрээнд олж мэдсэн мэдлэгийг баттгах, цаашид үргэлжлүүлэн өдөр тутмын үйл ажиллагаанд ашиглах нэмэлт арга зүйгээр хангах зорилготой юм. Төслийн оролцогчид сургалтаас олж авсан мэдлэгээ баттгах зорилгоор 3 сарын хугацаанд байгууллагынхаа хүүхдүүдтэй урлагийн сэтгэл засал, тоглоомын сэтгэл засал болон чиглүүлэгт зурган заслын аргуудыг хэрэгжүүлэн ажиллаа. Үүний хүрээнд 462 гаруй хүүхдэд урлагийн сэтгэл заслын үйлчилгээг үзүүлж цаашлаад он дуустал энэ тоог 2 дахин нэмж 1000 хүүхдэд хүрч ажиллахаар төлөвлөд байна. Төслийн сургалтын дараа сургагч багш нарын зүгээс 14 хоног тутам мэрэгжлийн чиглүүлэг зөвлөгөө өгч ажилласан. Төслийн оролцогчдод зориулан агсан төвшний 3 өдрийн мастер класс сургалтыг зохион байгуулав. Хүн төвд хүүхэд заслын арга зүй, математик, статистик тооцоолол, сэтгэл зүйн гэмтэлтэй хүүхэдтэй ажиллах мэрэгжлийн чиглүүлэг сургалтуудыг Англи улсын хүүхдийн сэтгэл засалч Миранда Марш, клиник сэтгэл зүйч Хонгор Зул, Narrative Learning Intervention Institute-ийн үүсгэн байгуулагч клиник сэтгэл зүйч доктор Моника Вонгнар сургалтыг удирдан зохион байгууллаа. Олон нийтийн сэтгцийн эрүүл мэндийг дэмжих зорилгоор олон нийтийн сүлжээнд хүүхдийн, эрэгтэйчүүдийн, эмэгтэйчүүдийн сэтгэл зүйн эрүүл мэндтэй холбоотой 7 удаагийн видео дүрслэлийн подкаст, урлагийн сэтгэл заслын тухай 5 удаагийн подкаст, хүүхдийн сэтгэл зүйн эрүүл мэндтэй холбоотой мэрэгжилтний зөвлөгөө бүхий 6 удаагийн бичлэг мэдээллийг бэлтгэж сангийн Facebook хуудсанд нийтэлсэн. 25 удаагийн төслийн үйл ажиллагааны мэдээлэл, сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой зөвлөгөөнүүдийг өргөн ажиллаа. Энэхүү олон нийтийг сэтгцийн эрүүл мэндийг дэмжих ажлаар бид нийт 7598 хүн хүрч ажилласан. Энэхүү төслийн хүрээнд бид онцгой нөхцөлд ажилладаг мэрэгжилтнүүдийг сонгон авч олон талын ур чадварыг олгоход зорин ажилласан бөгөөд Монгол улсынхаа нийгмийн сэтгцийн эрүүл мэнд цаашлаад олон мянган хүүхдүүдтэй ирээдүйд өөртөө итгэлтэй бие даасан сэтгэл зүйн гэмтлээ даван тууж нийгмийн идэвхтэй гишүүн байх үндэс суурь асуудлыг шийдэхэд томоохон хөв нэмэр оруулсандаа талархалтай байна. Монголын мянган хүүхдүүдэд сэтгэл зүйн хөв эрүүл бие даасан хүчирхэг иргэн болон төлөвшгөд хамгийн том дэмжлэг үзүүлсэн Ulaanbaatar талархал илэрхийлье. Хүүхэд нас бол амьдралын үндэс. За баярлалаа. 18 сарын хугацаанд хэрэгжсэн BayARTai хөтөлбөрийн үр дүнгийн видеог та бүхэндээ хүргэлээ. За архимсаг хатагтаанууд өрхөн мөндөд очтоо одоо тайснаа BayARTai хөтөлбөрийн оролцогчдод сертификат гардуулах үйл ажиллагаа болох гэж байна. Ингээд Кристиан Монголын гүйцэтгэх захирал хатагтаа Монгол таныг тайснаа хүндэтгэмөрч байна. Кристиан Монголын хүүхдийн сангийн захирал хатагтаа амар жаргал таныг тайснаа өрье. Монголын сэтгэл зүйчдийн нийгэмлэгийн төргийн доктор профессор Ноён Батцух нарыг тайснаа хүндэтгэмөрч байна. Санхүү хөтөлбөрт сан үр дүн гаргасан хэрэгээ сайс бүгдээ үр дүнгийн видеог нь хүргэлээ. Санхүү хүүхдийн баясгалан төрөл байгууллагын сэтгэл зүйч Ариана таныг хүндэтгэмөрч байна. Вердист хүүхдийн асамжийн төвийн сэтгэл зүйч Аз таныг тайснаа урьж байна. Лантон дохоо төрөмс байгууллагын Үчигдийн орон сэтгэл зүйч Аз цаа таныг хүндэтгэмөрч байна. За зочид маань бүгдээрээ зогсож байгаа. Харангаан гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын бүрэлдэх төр хамгаалалт байрны нийгмийн ажилтны таныг тайснаа урьж байна. Хатан жохо төвийн менежер Болормоо таныг тайснаа урьж байна. Эндеско асрамжийн халамжийн төвийн сэтгэл зүйч Батлав таныг тайснаа урьж байна. За бүх зочдод бүгдээрээ тайснаа байж байгаарай. Кристиан Монголын хүүхдийн сангийн нархан асрамж халамжийн төвийн нийгмийн ажилтан Мэжид урьж байна.
Баян зөвхөн гэр бүлийн хүчирхийллийн хохирогч хамаа байрны сэтгэл зүйч нэг зөвхөнийг урьж байна. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын сэтгэл зүйч номын нэртэн тэнэг урьж байна. Alpha Communities Promise байгууллагын ахлах нийгмийн ажилтан Наран чимэг тэнэг таас нарж байна. Mongolian Asia Beach төлөөлөгчийн газрын гэр бүл хүүхдийн асрамжийн төвийн сэтгэл зүйч наран тэнэг урьж байна. Өмнөгийн аймаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын сэтгэл зүйч оролцоод тэнэг урьж байна. Өргөн зол сангийн сэтгэл зүйч Өргөн мандал тэнэг урьж байна. Хүүхэд асрах манай төвийн сэтгэл зүйч Cncf тэнэг урьж байна. Alpha Communities Promise байгууллагын сэтгэл зүйч Отма Өргөн төвийн нийгмийн ажилтан Отхон гişиг нарны хүүхдүүд асрамжийн төвийн багш Оюун чимэг Шагнад гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын сэтгэл зүйч Заяа хүү Банхууд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын сэтгэл зүйч Цэрэнбадан Өнөр бүл төвийн сэтгэл зүйч Отхон лам За тэр хүмүүсээ бүгдэнд нь баяр хүргье. За ингээд өнхөө хөтөлбөрт хамаагүй амжилттай оролцож за сурсан мэдсэн зүйлээ хүүхдүүдийн нийгмийн сайн сайхны төлөө гэр бүлийн төлөө зориулах өөхөөсөд нэгдсэн та бүхэндээ бүгдэнд нь амжилт хүсье. За бид нэр хамтдаа дурсгалын зураг татуулъя. За бид нэг хоор зогсолтоор гэж ч тийм нэг мөрөө энэ хаалтаар зөрүүлж хагаад за зөв тавьж шашхаад өгөрөө. За тэр хүмүүс бол баяртай хөтөлбөрт оролцсон. За түрүүн одоо ухаалаг хоёр хүнийг гаргаж ирж хөтөлбөрийн сэтгэлээс хуваалцуулсан ямар одоо өөр нөлөө гарсан хүүхдүүдэд ямар өөрчлөлт одоо өдөртөө бий болсон бэ гэдгийг та бүхэнтэйгээ хуваалцсан. За олон хэсгүүд хаашиж байгаа. За зүйтэй. За одоо бүгд багтж байна уу? За баярлалаа. За одоо баяртай хөтөлбөрийн хамт ажилласан хүчтэй хүмүүсийг урьж байна. Баяр хүргье. Хөтөлбөрийн зөвлөх клиник сэтгэл зүйч доктор Хатагтай хонгор зол тэнэг урьж байна. За нарын албаныхан хамт ажилласан хүмүүсээ бас маш том төлөө үзүүлсэн олон ажлыг одоо Монголын энэ хүмүүс байна. Баяр хүргье. Хөтөлбөрийн зөвлөх доктор профессор Хатагтай хишигний тэнэг таас урьж байна. Баяр хүргье. Хөтөлбөрийн дизайнер зураач Single тэнэг урьж байна. Single урьж байна. Хөтөлбөрийн сургагч багш урлагийн сэтгэл засалч Хатагтай наран тэнэг урьж байна. Хөтөлбөрийн сургагч багш сэтгэл зүйч Хатагтай Өлгөөн тэнэг урьж байна. Өлгөөн. Хөтөлбөрийн сургагч багш сэтгэл зүйч Багвар Чулуун тэнэг урьж байна. Баяр хүргье. Хөтөлбөрийн сургагч багш сэтгэл зүйч Хатагтай номын нэртэн тэнэг урьж байна. Баяр хүргье. Хөтөлбөрийн зохион байгуулагч Баяр Дэлгэрийг тааснаа хөтөлбөрөж байна. За бүгдэнд нь баяр хүргье. За зочдод бүгдээрээ тайсан дээр зогсож байгаарай. За одоо та бүхнийхөө өмнө гадны илтгэгчтэй урьж Британи улсын сэтгэл засалчдын нийгэмлэгийн интерактив сэтгэл засалч мэрэгжлийн чиглэлч Ulaanbaatar таныг тайлбарлаж урьж байна. Ulaanbaatar Австрали улсын итгэмжлэгдсэн боловсролын болон
хөгжлийн сэтгэл зүйч Моно шиг сургуулийн багш MD BayARTai хайснаа хүндэтгэн орж байна. Одоосод танигдсан хүүрнэл сэтгэл засаж Незеландд Лила таныг хайснаа хүндэтгэн орж байна. За, Монголын илтгэгчтэй бас тааснаа хүндэтгэж байна. Монголын сэтгэл зүйчдийн нийгэмдгийн тэргүүн доктор профессор Батсөх за тааснаа гарч ирсэн байгаа. Баяртай бүхний зөвлөд клиник сэтгэл засалч гэр бүл анхаарлын төвд байгууллагын захирал хонгорцол тааснаа гарч ирсэн. Бүгдийн сэтгэл зүйч мета сэтгэл судлалын төрөлхтний захирал Түр Сөрөнбаныг урьж байна. Бүгдийн зөвлөх Монгол Улсын их сургуулийн багш доктор профессор Хишигнэн таныг урьж байна. За өнөөдрийн үйл ажиллагаанд хамтран ажилласан Дr. Оливия Хорн таныг тааснаа хүндэтгэн урьж байна. За өнөөдрөөс арай албанд ажилласан хүндтэй зочин маань байгаа. Өөрөндий. За одоо та бүхнийхөө Вьетнам зочтой тааснаа урьж байна. Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмдгийн тэргүүн доктор профессор Вьетнам Сэтгэл нийгэмдгийн дэд тэргүүн доктор Бентим Майна. Вьетнамын сэтгэл зүйчдийн нийгэмдгийн өдөртөг зөвлөлийн гишүүн доктор Вен Санто. Сэтгэл зүйчдийн нийгэмдгийн өдөртөг зөвлөлийн гишүүн Пэйти Тан Чао. Сэтгэл зүйчдийн нийгэмдгийн өдөртөг зөвлөлийн гишүүн Вети Нийгэмдгийн өдөртөг зөвлөлийн гишүүн Хи. Өдөртөг зөвлөлийн гишүүн Вен Ким Той. Хүмүүнлэг нийгмийн ухааны их сургуулийн захирал доктор Ngati Фанга. Хүмүүнлэг нийгмийн ухааны их сургуулийн нийгмийн ажлын хэлний эрхлэгч доктор Ngati Фанга. Хүмүүнлэг нийгмийн ухааны их сургуулийн захиргааны албаны дарга Фантан Дуи. Хүмүүнлэг нийгмийн ухааны их сургуулийн зохицуулагч Бен Док Фоньен. Хүмүүнлэг нийгмийн ухааны их сургуулийн зохицуулагч Фан Ким Куи таныг тааснаа хүндэтгэн орж байна. За ингээд эдгээр хүрэлцэн ирсэн хүндэт зочид та бүхнийг дурсгалын дөрөв татуулахыг хүсэж байна. За хүүхэд бол амьдралын үндэс. Хүүхэд насны сэтгэл зүйн гэмтийн талаар олон улсын сэтгэл зүйчдийн анх урал 2022 ажиллагаа ийхүү амжилттай болж өндөрлөж байна. Зэнхүү олон улсын багварлаг бол анх удаага гэж сүрэн зочдын өвнөөс би олж сонссон ингээд анхны багварлаа амжилттай хийж сэтгэл зүйч энэ салбарт сэтгэл зүйн салбарт амжилттай ажиллаж байгаа сэтгэл өөрсдийнхөө сурсан мэдсэн зүйлээ зориулж байгаа сэтгэл зүйчид маань одоо өргөн бүрэлдэхүүн өрөө үнээр олуулаа одоо цугсан тохиолдол бас болж байна. Тохиолдлынхаа ажил үйлсийг амжилт бүхнийг хүсээрээ за өнөөдөр бид бүхэн одоо хүүхдүүдийн төлөө хамтдаа одоо шинэ өрөөний шинэ хөгжлийг авчрах түүчээ болсон хүүхдүүдийнхаа гүн хүрээний төлөө цуглаа. Ингээ нийгмийн эрүүл мэнд гэдэг бол энэ орчин цагт бол хамгийн тулгамдсан асуудал болсон. Гүн технологи, хөгжлийн хэрээр, хүн ам өсгийн хэрээр, хөгжил бий болохын хэрээр сэтгэл зүйн асуудал бол нэг бүргэнж тавигддаг болсон. Ингээд нийгмийн эрүүл мэнд байж бүх зүйлс маань одоо биш байна. Ингээд энэ салбар одоо улам илүү хүчтэй болсон сэтгэл зүйчдийн нөлөө Монгол улсад маань илүү их эргэлттэй болно. Ингээд та бүхний ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье. Христиан Ноолын сангийн өнөөдрийн үйл ажиллагаанд хүндэтгэн хүрэлцэн ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Гадны зочдтой баярлалаа. За Вьетнамын зочдтой баярлалаа. Монголын талын эрхлэгчтэй
бүх зочин стаффэндээ дахин баярлалаа. Та бүхний ажил үйлсэл амжилт хүсье ингээд. Дараагийн баг хурд болчихсон. Бүгдээ өөрсдийнхөө салбартаа гэрэл нэгээ түгэж яхад хүсье яриач амжилт хүсье. ونعيش بحب ونتجمع ونخلي صوتنا يملى هالدنيا حب ونتكاتف نرفع وترفرق ونتعاون نصنع ونحقق وما نستسلم نتحدى ونتجاوز كل شدة ونغني بمودة. Look who we are. We are the dreamers. We make it happen. Guess we believe it. Look who we are. We are the dreamers. We make it happen. Cause we can see it. It's to the one that keep crashing. Respect. Oh yeah. It's to the one that got the magic. Respect. Oh yeah. We are the dreamers. We make it happen. Guess we believe it. يلا نعرف كبير وهيا هيا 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 هيا